өрөөнд иж байгаа хүмүүс хатан дээр гарсангаа эхлэлчээ манайха. За. За асуултуудаа юу би 30 минут яг асуултын дагуу чанартай яг асуултыг чадхаараа хариулаад сэтгэлээ зориулаад өгье. Гой асуулт тавирцаа юм. Тэгээ ста хариулах гал үзье. За. Тийм шүү. За. Сай сайтай. Манай хин оюу ороод ирсэн байж тээ те бүртгүүлээ. Тэгэд оюу маань яг лайв дээр райс орж ирсэн оюу мөн үү? Яг нэг асуулт асуусан байсан баггүй юу? Тэгээ вебинар дээр чи орж ирээд хариулт аваа гэд оруулаад ирсэн баггүй юу? Яг нэг хүү маань тед настай, аавынхаа өгөнд л ганцхан орчин гэх нэг айгүй тийм яг нийтлэг ер нь айгүйх байдаг бэрхшээлийг тоочсон харагдчихсэн. Тэгэхээр манай оюу гэл микэ нэгэд боломж олдсон дээр гэл асуучих. Одоо ингэж л 5-10 минут нь яваад байлаа. Монтик чи чи олж авахгүй шүү юм болд нь шүү. Хурдлаарэ. Микэ гэл нэгэд орж ирээд өөрийгөө товчхон танилцуулаа. Яриад асуучих тий. Байна уу? Байна уу? За. Сайн байна уу? Орой минь. Орой минь даа юу? Уулзчаад байж тань. За. Камера тоглохгүй шүү. Ер нь их ингээд хүний ингээд үгийг айгуух ингээд тоглоддог, маацдаг. Тэгээд юм хэлэхээр ер нь тоохгүй. Тэгээд тоглол нэгэл өнгөрөөчнө. Тэгээд багш нь бол одоо сая ингээд дуудаад уулзаад нэг 2-3 хүүхэд муудалцаад ингээд наан цаана олсон байгаа юм. Тэгээд танаа хүүхэд ерөөсөө хүний хүүхэд тоохоо болсон. Чихгүй толгоош явдаг болсон. Тэгээд одоо ингээд ээж мээж ахыхаа үг мүгийг тоох гурдаас нь инегээл тэгэл маазрал өнгөрчин. А тэгсэн хөдлө хоёр дүүтэн бүтлээ дүүгээ хоёр дүүгийнхаа үгийг бол ерөөсөө даахгүй тоглоом их даахгүй хоёр дүүгээсээ долоон дор уйлаад айгүй тийм уухан гэх юм уу. А өөрөө болохоор жүжигчин болно гэсэн мөрөөдөлтэй байхгүй юу? Уул нь бол их тийм зодоо нүдээ манай гэр бүлтэй тийм хүчэр хийл гэсэн тийм байдгүй гэр бүл байхгүй юу? Дандаа хөвчлөлтэй. А харин эцэг эхийн хувьд бол ерөөсөө бид нэг хүүхдүүдээ гарах цав байдгүй. Өглөө гараад орой ирдэг. Дөрвөн хүүхдтэй. Окей. За энэ хүүхд чи хэдтэй өөрөө? 13-тэй хөө. 13-тэй. Окей. За хэвээ юм нэрнэ гэдэг шиг юм сонир цаг руу орж байгаа юм байна. Өсвөр насны шилжилтийн нас чинь яг шудраг ихлээр баг нэг гормоны аюу тум өөрчлөлтөд цаг руу орж байгаа байхгүй. Тэгэхээр яадаг вэ гэхээр юуг сонсох уу, юуг хүлээж авах уу, өөрийнхөө дотоод хүнийхээ мөн чанарыг тэлж байгаа учраас тэ айгу чаленжинд удирдал руу орж байгаа юм. За тэгээд хүүхд чи яагаад бидний яриад нөгөө солонгогийн яриад гэсэн үг байгаа даа штэ. Хүүхд чи таны дуу тусгал шүү, тойш шүү гэхэлээ гэсэн үг сонсон тий оё. Тэгэхээр энэ байгаа ахгүй. Маш олон утгаараа хүүхэд өөр айгу эмзэг байгаа даа. Тэ? Хойло тэр хүүхдийн эмзгийг хошишог юунд дуртай маазраад ингэ явж байгаа нь өөрийнх нь аргаараа хорвото тулалдж байгаа байхгүй. Тэр хүүхдийн өөрийнх нь хорвоо эртнес чи айгу галзуурлын ирмэг дээр байгаа даа байхгүй. Мань үнэн үүдэр. Эсвэл хэлгээ өсвөр насны хүүхэд аюул хэцүү байд. Өөрийнхөө таних мэдлэгөөг өөр хүмүүсийн ярьж байгаа ээж нэг юм мэлнэ, аав нэг юм мэлнэ, хүүхдүүд нэг юм, дүү нар нэг юм мэлнэ. Энэ олон бүх юмд өөрийгөө батлах ажил руу орж байгаа байхгүй нүүхэд. Тэ? Ахаа. Энэ хүнийг яг жинхэнэ одоо нүүрэн дээрээ энэ хүнийг яг хаана яваад байна гэдгийг ойлгодог хүн нэг ширхэг чинь хорвоо даахгүй гэсэн үг. Хүний үгийг сонсох бай гэдэг юмдгүй. Хүний үгэнд орохгүй нэгэд яриад байгаа шүү багш нь тэ. Хүний үгийг ерөөсө тоохгүй байна. Яг л сонсоод идэх сүлдээ галзуурлын төхөө шиг гадуур нь сонсоод идэх байхгүй. Дотор нь ойж байгаа зүрх сэтгэл рүү ерөөсөө хүүхэд орж чадахгүй байгаа. Баяу. Тэ? Хүүхэд өөрийнхөө зүрх сэтгэлийг илэрхийлж чадхаа болоод ирэхлээр худлаа ашигладаг. Одоо энэ хүүхэд нь аллергич болж эхэлж байгаа байхгүй. Жинхэнэ өөрийнхөө зүрх сэтгэлийг илэрхийлэх нэрсэлтэй учраас худлаа инээдэг болж байгаа. Гэтэ яг жинхэнэ өөрийнхөө гаргы гэсэн юм а үнэн хувилбараар нь гаргаж тавхаас айдаг болсон байна гэсэн үг. Өсвөр насны хүүхэд. Тэ? Тэгэхээр энэ маань сэтгэл хямралын дохионы эхний эсгүүд байхгүй. Айгүй аюултай нэ хүүхэд өсвөр насны дээр яс цаг хугацаа болгоорно. Энэ хүүхэд өөрөө өөрийгөө хөгжүүлэх гэж тэлж оролдож байгаа оролдлогонд нэ буруу юу зөв биш гэхдээ энэ буруу их аюултай. Айгүй олон аюултай. Яадаг вэ гэхэлэр одоо гаднаа нийгэмтэйгээ харьцаж чадахгүй байгаа байхгүй энэ хүүхэд. Одоо нийгмээс өгж байгаа шаардлагыг одоо хоёр дүүгийн зүгээр хоёр жоохон хүүхд тасаад байгаа шүү дээ. Хоёр дүү багхан багадаа шүү дээ, тийм. Аа.
тэр хоёр бол нэг тийм юу байхгүй, жижиг юм. Тэр хоёрын асууж байгаа асуулт энэ хүүхдийн эмзэг цэгийг цохиод байгаа байхгүй. Ойж юм тий. Тэгэхээр өөрийнх нь мэдж байгаа, өөрийнх нь хаана байсныг мэдж байгаа асуулт нь өөрийнх нь бага насныхын дурсамжийг сануулад юу гэж хариулахаа энэ хүүхд мэдэхгүй уйлчаад байгаа байхгүй. Аюугүй эмзэг байна гэсэн үг. Тэгэхээр бага насны хүүхдэд одоо энэ хүүхдүүдтэй зодтолж чадахгүй, юу яж чадахгүй, за хүүхд чинь хамгаа дахлаажилтаа алдсан байна гэсэн үг байхгүй. Эрүүл харилцаа өрнүүлэх дахлаажилтаа алдсан. Тэгэхээр уйлал яагаад гэдэг нь шалтгаантай. Одоо энэ сэтгэлийн хүний сэтгэлийн уцыг нь хөндөгдөөд байгаа моментууд байгаад байгаа байхгүй. Яаж хариу үйлдэл хийхээ мэдэхгүй гомдчиход байгаа байхгүй. Бид нэг бол худлаа уйлаад одоо аль салбартаа нэг гол солиорлын нэг хэсэг галзуугийн эмнэлгийн дохио яг энэ дээр байгаа байхгүй юу? Sorry би энэ хэл хэрэгтэй. Манай өнөөдрийн нэг яг энэ дээр байгаа байхгүй. Хитрхийн их мэдээлэл байгаад байдаг. Хэнийг сонсгоо мэдэхгүй болсон хүн хинтэй ч харилцах дурггүй болсон шинж тэмдгүүд байгаа байхгүй. Тэ? А дотроо бодоод байгаа юмтайгаа гадагшаа дотны найзууд байна уу? Ярилцдаг хүмүүс байна уу? Хэнийг сонсч ингээд хардаг? Чи хэнийг сонсч ингээд харж байна? Энэ үхэд хинтэй хүндэтгэлтэй харьц чи хинтэй хамгийн аз жаргалтай юм. Хинтэй яг өөрөөрөө өөрийгөө илэрхийлж чадчих нь гэж харж байна уу? Аавыгаа л сонсно. Гэтэл заримдаа бүр аавыгаа өөдөөс ч ихсэн бас маазарна. Тий. Тий. Эрэгтэй хүний тий эрэгтэй хүүхдийн нэг айгүй том шин чанар зовлон яадаг нь маазар харгаар өөрийнхөө хэлж чадахгүй үгийг илэрхийлэх гэж оролддог байхгүй юу? Тэр буруу юу зөв гэсэн үг юу гэсэн биш чи маазраад байна чи муу байна гэж хэлж ирөөсө болохгүй аа. Тэр хүүхдийн өөрийнх нь өөрөө өөрийгөө илэрхийлэх ялаашлын хэв маяг нь тэр илэрхийлэх хэв маяг нь тэр байхгүй. Тэр нь буруу юу зөв үү гэдэгтэй биш хамгийн гол нь нийгэмд байж байгаа хүмүүс өөрийг нь үнэн зөвөр ойлгоход аюулгүй. Адарматаа хувилбарлуу орцсон байгаа байхгүй. Жинхэнэ болоод байгаа үйл процессыг биш даалт утгаар өөр аргаар хошин шиг болгож илэрхийлэх хичээгээд байгаа. Тэгсэн мэтнээс яг үндэ өөрөө тэрийг сул дарааг хэм маяга шоглож явуулаад байгаа байхгүй. Өөрийнхөө сул дарааг доогж яриад байгаа. Тэгээ аль салбатааны хувилбарын тий? Одоо жокерийн хувилбар тэн та нар тэрийг мэдэн штэ тий? Жокер киног үзсэн та нар? Жокер киног энэ дээр үзсэн байна нэг эможи дарда. Яа. Тэгэхээр энэ киноны зовлон яг энэ дээр байхгүй. Яг галзуурлын эмнэлэг дотор байж байгаа юм шиг яг бид нар эргэн тойронд болж байгаа сенсацуудыг эргүүлээд яаж хариу үйлдэл хийх юм ууралхаа мэдэхгүй тэгсэн мэтлээ хүний хошишоо болоод амьдраад байгаа юм шиг тийм жүжигл рүү орж хилдэг байхгүй. Сэтгцэн эмгийн нэг хувилбар. Тэгсэн мэтлээ яг жинхэнэ өөрийнх нь зүрх сэтгэл хөндөгдсөн асуудал тэр хөлт өөр ирэхгүй үйлчэн. Өөр ирэхгүй гомдчоддаг. Тэг яг юунаас гомдоод байгаа гэдэг яг юу болохгүй болчих. Тэгэхээр нөгөө баг наснд нь одоо бид нар чи оюутаар одоо өөрөө тий ажил хийгээд хойло завгүй тэр хүүхдийн сэтгэлийн одоо сэтгэлийн одоо бид нар гаднах шарахыг бол эдгэж чаддаг шүү дээ бид нар мэднэ тий хүлчин гарч шахацсан бол бид нар ханаа төрцөн бол бид нар юм уулгаад зүгээр болгодог байхгүй сэтгэлийн шарахыг хүн эдгэж мэддэггүй ойлгодгүй яагаад болохгүй байгаа мэдэхгүй гэхдээ тэр нь бүр ингээ хүн төвш одоо бид нар ханаа төрчээд огт юм уухгүй байсаар одоо хатгаа болоод дэгдэгдэг бахан юунуудаар тий антибиотикоор даруулад янз бүрээрээ бид нар хийхээ мэддэг байхгүй ил харагддаг байхгүй сэтгэлийн шарах. Гэтэ тэр хүүхд дууга хураага. Эсвэл дуу нь арай өөр хэмээр гаргаад дуураар гарч ирээд маргалдаад байдаг тийм яг итгэдэг хүнээр биш өөрөөр хэм маягаар хүн гарах үед сая энэ хүүхдэд тусалцаа хэрэгтэй гэдгийг хашгараа энэ байгаа байхгүй. Тэгэхээр өсвөр насны хүүхдийн шилжилтийн нас руу орж байгаа хүүхэд болгоом эмзэг. А гэтэ оюу чи энэ одоо асуулт нь хонгороо. Аа. Чи тэрийн одоо хүүхд чиний тойл гэдэг хэлээд байна. Би солонгоогүй дахиад чамруулж тийм. Чи тэр яаж харцаад байна? Өнөөдөр чи өөрөө хаана яваад байгаа гэдгийг чи өөр анзарч байна. Тэ? Чамаас харсан би ээж би чамд итгэхгүй байна. Ээж танд итгэхгүй байна. Би чиний төлөө амьдраад байгаа бид нэр аав ээжүүд янз бүр ажилтдаг шүү дээ, тэ? Аха. Тэгээд би түрүүн лайв дээр ярьсан сэтгэвч мэдж байгаа тийм үнгөр. Тэгэхээр би чиний төлөө амьдраад байна гэдэг юм чинь худлаа. Та нарын хинч миний төлөө амьдраагүй. Би танд итгэхгүй байна. Тэ? Чиний төлөө би энэ болгоны зориулчлаа гэж чиний яриад идэг үг чиний үгтэй галзуу болгоод амьдралдаа итгэлгүй болгоод энэ үг хямралын цэгэр рүү орсон учраас чамтай чам чиний ярьж байгаа юм чаа удлаа штэ тайвал алей салдаа байхгүй аюу ойлгож байна те энэ хүүхэд чамтай харьцаж чадахгүй байгаа шалтгаан нь юу вэ гэхээр чи тэр хүүхэдэд үнэнгээ хэлж байгаагүй байхгүй үнэн харилцааг чи төрүүлж үдээгүй чи өөрөө зориггүй байсан байхгүй үнэн харилцааг чи бий болгож чадаагүй үнэн ертөнцийг нь ойлгохгүй биш чи завгүй гэдэг цикл дотор яваад хүүхдийнхээ шарх зүрхний шархыг мэдэрч чадаагүй ээж байсан учраас
одоо эцэг хуваариас бид нэр идэрхтэн одоо та хамаг эмээг нь өдий болоход өсгөж 13 насны хүртэл идсэн бүх хоолыг нь чи худалдаж авсан тэр үнэн. За өмсөн уцыг нь чи худалдаж авсан тэр үнэн. Сурлах сургуулийнх нь орчин цайг нь бүрдүүлж өгсөн тэр үнэн. Гэхдээ сэтгэлд байгаад байгаа асуултынх нь хариултыг олж авахд худлаа авахгүй. Зөв үү те? Чи дээр сэтгэлд байгаа хоосрол яваа нөхөж яриа хийж чадах зөрөггүй болвол хүүхэд чинь зөрөгтэй болно гэж битгий байна. Хойд эсрэг утгаараа те. Аюу хатуу угаагаас аюу амар сонсож байгаа те аюу би чамайг ойлгож байна за. Харьцах ерөөс арга олох юм. Тий яг зөв. Тэгэхээр чи арга олохгүй байх гэчих чим ухралтай байгаа байхгүй. Те? Чи сэргийх хэрэгтэй нь хонгороо. Чи хүчтэй ээж бол сурах, чи өөрийгөө ойлгодог болох, өөрийгөө хайрлаа чи тэр илэрхийлэх хэрэгтэй байхгүй. Чамд болсон, чамд заагаагүй, чамд байхгүй юм чи хүүхдэд өгч чадахгүй. Чамд байхгүй үнэнг чи өөртөө хэлж чадахгүй байсан үнэнг хүүхдэд чи хэлж өгч чадахгүй. Тэг хүүхдэд чи өөрөө өөртөө ярьж чадахгүй байсан яриаг хүүхдэдгээ ярьж хүүхдэд зөрөгтэй болгож хийж чадахгүй байхгүй. Чи өөртөө мэдрээд исэн ямиг дарангуулад нуугаад олон жил явцсан байгаа ш бид нийгмийн маск дотор чи дээр амьдарч байгаа ш бид тэрийг ойлгож байгаа хгүй чамд ямар их ачаал байгаа эцэг эхийн зүгээс чамд ямар их ачаал байгаа зүрх сэтгэл чи юуны төлөө догдлоод байгааг би ойлгож чинь би хүндэл чин заа юу чи буруу юм хийцэн дээр чи өнөөдөр хичээгээд исэн арга болж өнөөдөр төгшөнд нь л үргэсэн маргааш очихыг хүсээд байгаа газар чинь маргааш шаардлагатай байгаа мэдлийг эзэмшиж аваад боловсрлыг эзэмшиж аваад тэр төгшөнд нь чи дээр хүүхдээ яаж харцах нь зөв юм бэ гэдэг суурийг хоёлаа балансыг олж авах хэрэгтэй байхгүй. Гэтэ чи өөртөө хайр зориулж ээж, өөрийнхөө зүрх сэтгэлийг ангааж ээж, хүүхдээгээ яаж ангаавал зөв юм бэ гэдгийг таньж эхлэнэ. Чамд байхгүй юм би хэн ч өгч чадахгүй. Чи ойлгоогүй болвол хүүхд чи ойлгохгүй. Чи хүүхдээгээ харилцах утсыг нь хөндөж сурах хэвээр. Хүүхдээгээ уйлаад байгаа шалтгааныг нь чи мэдрэх хэвээр. Яагаад уйлаад байгаа юм бэ гэдгийг тэр хүүхд хэлж мэдэхгүй өөрөө ч ойлгохгүй мэлмрээд байгаа байхгүй. Тэ а чи өөрийгөө яагаад шаналаад байна яагаад зовоод байна гэдэг нууцсан бол хүүхд чи хизээч өөрийгөө яагаад шаналаад байна яагаад үйлээд байна гэдэг тайлбарлаж мэдэхгүй тэ хүүхд шаналаад байгаа шалтгаан чиний сэтгэлийн шахахны нэг толин тусгал байгаа байхгүй зөв тэ гэхдээ хизүүн яадаг вэ гэхэлэр одоо хүүхд чин дөрөв сундуу нэг юм сэдэвэрсэн тэ бид нар энэ төвшөнд нь хүрэгчлээ миний мөрөн дээр хүүхдүүд мандыг олж Гэтэл бид нар энэ төвшингийн галзуралтай нь хүүхэд чинь акселератор хурц суурийн төвшингийн галзуралтай байдаг байхгүй. Ойж энэ 13 настай хүү чиний 30 нас 40 нас хүртлээр явсан ухааныг хурц суураар галзуралруу орчихдаг байхгүй юу хэцүү. Чи хэр их тэнэглэлээ одоо бидний солиорл энэ байгаа. Сая би хэр зэрэг тэнэглэлтэй байна. Бүх юм тэрний хурц суурийг хит дахи үржүүлээд чи юу вэ? Чи юу таарын тэр чи хүүхдүүд чи үржүүлээд хүлээж авчдаг байхгүй. Тэгэхээр бид нар хариуцлагатай ухамсартай ээж аав байж ээж хүүхдүүдээ зөв заалах цэгийг нь хурцгатай чиглүүлж өгч аав. Гэхдээ тэр нь яаралтай хурцгүй биш. Тайван замаар ясмэлхийн хурдаар илаашлыг олох зам байгаад байгаа байхгүй юу? Зөв үү, тий? Чи тайван ухаантай байх тусмаа хүүхд чинь тайван ухаантай болж ирнэ. Чи солиорлгүйгээр үнэн ертөнциг ойлгож эхлээд харилцаа өрнүүлэхэд хүүхэд чинь үнэн ертөнц рүү алхах эрхийг өөртөө олгох чадaltaй болж эхэлнэ. Чиний итгэл хүүхдийн чи итгэл хоёр параллелээр явдаг. Өөрөөр ертөнцид явна. Өөрөөр ертөнцид явна гэхдээ одоо чи тэрийг контрол байхгүй гэсэн. Чи ямар явна хүүхэд чинь тойл гэхдээ чи тэрийг контрол хийх эрх байхгүй. Эх мэдлийн тэр хүүхдээ сэтгэлийн утсан дотор байгаа байхгүй. Сэтгэлийн хөдөлгөөний утсан. За, тэгж ойлгоор заа ойо. Sorry. Аа. Жохоо ойлгомжтой юу те? Ойлгомжтой гэж чадчихна. Хоёулаа чи дээр хөгжих хэрэгтэй нэцэг хийх зүгээс. Би чи дээр апгрейд хийх хэрэгтэй. Өнөөдөр хүрсэн сэтгэлийг чинь би хөндлөж гэн ойо. За. Би аягүйсаа ойлгож гэн. А гэтээ тэрнээс дэшегээ хүүхдүүдээ өсгөхийн тулд чи дээр арай ухаантай, арай ухамсартай арай өөр арга техниктэй ээж болох хэрэгтэй. Арай хүнлэг сэтгэлтэй ээж болох хэрэгтэй. Хүүхдтэйгээ харилцах чадах, хүүхдтэйгээ ойлгодог хүмүүнлэг сэтгэл зүйтэй ертөнц рүү орох хэрэгтэй байхгүй. Тэгээ бид нар ер нь хүүхдүүд байгаа ингээ харилцах гад яг ингээ дотор ингээ сэтгэлийн ингээ сонсох гад ярилцах гэхэр ер нь би л бодоод ам буруу асуулт тавьд юм байна да. Чи зүгээр үг асуухаар мэдээж хүүхд зүгээрээ
Тэгэхээр би яг за тэгэхээр чиний буруу асуултууд чинь буруу үнээс буруу асуултууд гардаг байхгүй зүг үү те чиний ухамсар ямар төвшөнд байгаад байна тэр төвшингийн асуултууд чиний амнаас гарна те чи өөрөө хаана те яг чи өөрөө ямар сэтгэл зүйтэй ямар эмоцтой явж гэн ямар асуудалтай явж гэн чи яг өндөг хүүхдээ ямар болж байгааг мэдхийг хүсэж байхгүй зүгээр гэдгийг л сонсох гэж асуусан байхгүй зүг үү те зүгээр байгаасаа гэдэг хүслээр л чи зүгээр гэдэг үгийг сонсох гэж л чи үг хэлсэн байхгүй. Яг үндэн чи дефенс механизм байхгүй чиний үед. Энэ бол өөр хамгаалтын техник. Багийн хүмүүжил за солилцмын шахуунууд яг зөв зөв. Аав ээж өглөө ажилдаа гараад явдаг. Тэгэл орой бөөнөрө багшралтаж орж ирэл чи зүгээрөө чи за та нар хоол ицэн за орой орой унтахтаа за бүгдээрээ шүдэ байгаа бүгдэр орондоо ор. Яг нэг ийм химлэл манай ингээд ацгаад байж идэг. Сэржилтийн. Яа. Бид нэр за шудраг гэхэд би ч гэсэн яг аав ээжийн золиос эсрэгт гараа тий. Чи ч гэсэн аав ээжийн золиос бид нар бүгдээр их бах хэмжээ. Гэтэ аав ээж чадхаараа хийцэн. Аав ээжийн өгсөн хамгийн байс гэж одсон ямиг бид нар аваад өглөөд өгцөн. Тэ өөдийн өрцөн баггүй. Тэрийг бол ойлгож байна. Аав ээжийн буян ч вэ? Аав ээжийн үйлцэн үйлч вэ? Айл аль нь байгаа? Чи тэрэн дээр хүлэн зөвшөөрч байгаа тий оюуна. Тэгнь. Тий тий. Тэгэхээр хоёул энэ байгаа баггүй. Чиний нүглүүдийг хүүхч үүрэх шаардлагагүй байгаа. Ойж гэнэ үү те? Чиний гаргасан алдаанаас болоо хүүхчийг шаналгах шаардлагагүй байгаа байхгүй. Тэ? Хүүхдүүд чиний өссөн цэргэжлэлтийн хэм маяг одоо те бүгдээрээ шүдэ угаснаа бүгдээрээ тэгсэн үг цэргэжлэлтийн хэм маяг байгаа даа ч хүүхэд хэм бэ гэдэг нь юусе сонирн биш. Цэрэг даалгавраа хийсэн нь тэгэл орондоо орунд. Тэ? Ийм систем явагдаад байж тийм үр тий үл үзэгдэх тийм сонин социализм сэтгэл зүй байгаа байхгүй бидний өссөн орчин тий социализмын хүмүүжил байгаа даа тэгээд тэд чинь бид нарыг хүний хүн биш болгоцсон хүнийг тий нэг одоо хонь юм уу хайш юу болгоцсон тий ийм болгоцсон байгаа байхгүй аа Моникагч sorry нөгөө таны 30 минут оюугийн асуултан дээр дуусах гээд байна аа тэгэхээр одоо ер нь ойлгосон тийм гэхдээ та нараар нь асуултынхаа хариултыг оюунаас олоод авцсан уу зарим хүмүүс авцсан баг тийм за тэгвэл айгуу гой толгойд их баярлалаа асуултууд амжилттай оюу асуултаа нуух байх манай бусад хүмүүсийн бас бодож исэн асуултыг асууцсан байгаа хгүй тэгээд оюугаас гад нэлээд олон хүмүүс хариултаа авч чадсан юм байна уу айлаа зүрх дардаа ядарга дарамт гоо зүрхрүүд гоогастай өөр асуулт байгаа зүрх дардаа чи энэ байж чат уншаадах байж байгаа тайм байж байгаа ууган цэцгийн юуг уншмаар байна бусдууд нь саяны асуултаас ерөнхийдөө хариултаа авчна хгүй за а за сайн байна уу миний хувьд гэр бүлийн хүчирхийлэл дунд өссөн одоо 30 настай Тэгэд өссөн орчныхоо одоо нөлөөллийг гэх юм уу те сүүлийн 2-3 жилд би хүүхдүүдээ гарах гэдэг боллоо. Тэгээ хоёр дахь амьдралаа зохиосон учраас одоо хантайгаа нэг охинтой суусан. Нөхөр маань уг нь харилцаа холбоо гайгүй. Хадам тал маань охинд маань дургу. Алхам тутамд нь нүүдэглүүд байхаар уур үрээд хүүхдтэйгээ харьцаж чадахгүй болоод байна. Тэгээд энэ тал дээр зөвлөгөө өгөөч гэж нь ер нь гогш. Маш их олон юм зурлсан. Гэтэе яг байдаг Одоо яг энэ дээр байгаа байхгүй юу? Тэ. Юу л бол юу чи яг тесрэг бүмгэндүүд алхаж байгаа байхгүй юу? Тэгээ хэлчихвэл аягчсуу тэ. Одоо шудраг хэлэхэд яг тийм байх буруу ял болох юм аим их байгаа байхгүй юу? Гэр бүлийн хүчээр хэлж өөрө трийгэ гарах гэдэг чи аамир ачаалал дотор стресс дотор амьдраад байна шүү дээ тэ. Тэгэхээр энийг илааршуулах ажиллагаа аамир хэрэгтэй байгаа байхгүй юу? Юм болгоныг задлах, ангаах ажиллагаа явуудах хэрэгтэй. Тэгэхээр нөгөө жинхэнэ бие зас гэдэг утга чинь яг энэ дээр байгаа байхгүй юу? За хадмууд тэгээд байн бүх юмны шалтгаан өөрөнгө гэсэн шалтгаантай зайлшгүй тэдний чинь ирсэн газар ус нэг тийм гой дартам цих тий гой эрүүл саруул амьдрал бас биш нөхөр чи үди зэрэгтэй харьцаж байгаа нэг юм тий хүүхдүүч үди зэрэгтэй явж байгаа нэг юм заримдаа тэгээ харах хэрэгтэй байхгүй тэгэхээр бид нэр юмыг ингээд амар хүнд газараас ирсэн би чамааг ойлгож дээ тий чиний нөгөө гэр бүлийн багада гэр бүлийн өчрхийлтэй одоо ямар эдэн тий тэр амьдралыг хүлэн зөвшөөрж байгаа чи amazing би чамааг ямар зоригтой юм бэ гэж бодохоор баярлаад байгаа байхгүй бүх би ч одоо кофе уугаад миний уруул нүлэг нүлэг байсан биз за тэгээд ийм байгаа байхгүй чи бит хоёрт эцэндээ хичээгээд байгаа мөртлөнгөөсөө бүх юмний эсрэг урвал ингээд ажиллаад чи өөрөө ингээд чам руу орж ирж байгаа тэр нэг сөрөг давлгаанууд амар их байгаа даач бүх юмтай тултаад байгаа юм шиг болвол чи өөртөө амралт өгөөд өөрийгөө өөрөөсөө гарах гарцыг олох хэрэгтэй. Хойлоо би бүр
бэрхшээл боломж амжилт гэдээ манай номыг уншижсэн бол энэ байгаа нэг юм зураг үүдийн танд харжсэн. Чамруугийн гаднах бэрхшээлүүд ахтэрхийг дайрч ороод чи дийлэхгүй байгаа байхгүй дотоод хүн чи тесэрчгээд яг тесрэх бөмбөг яг энэ дээр байгаа байхгүй. Тэгэхээр чи цаг хугацаагаа өөртөө олгоод орон зайгаа хамгаалц сурах хэрэгтэй байна. Өөрийнхөө орон зайг хамгаалах дархлаажилтын вакцин жуултын үйл ажиллагаа. Ковидын вакцин жуулт гэж ярьж зүгээр явуулж байгаа нь энэ байгаа байхгүй. Нэг юм чи хүн болж төрснийхөө өөрийнхөө хувь хүнийг хамгаалах, хувь хүнийхээ үзэл бодол ойлголтыг бүлээн зөвшөөрөх цагийг эртлэн чи өөрийнхөө үзэл бодлыг цэвэрлэх ажиллагаанд орох хэрэгтэй байхгүй. Бодлого зөвсөлтөөс хаваад үйлсүүдэд зөвсөлтөөс хаваад өөрийнхөө зүрх сэтгэл дотор болоод байгаа одоо хямралууд орж ирж байгаа аав ээжээс орж иж байгаа нөгөө тэг гэр бүлийн үчирхээлтээс орж ирсэн чинь яар гэр хамаатан эргэн тойрны бүх хүмүүс аюу өөр өөр хэмжээний шаардлагатай байгаа би тэрийг ойлгож байна. Аг тэгтээ чи тэр бүхнээс өөрийгөө цэвэрлүүлээ бүгднийг холдуулж агаад тий бүгднийг заавж байгаа за байж би эхлээд өөрийгөө хөгжүүлээд тий би өөрөө эхлээд ойлгоотгаад таран заран дараа нь таныг тижэнэ гэж хэлээд бүх хүмүүсийг өөрөөсөө холдуулж агаад өөртөө цаг гаргаж суулж чадхгүй чи 3 сарыг өөртөө зориулж чадхгүй тий тэгээд энэ хөтөлбөрийн явцад чиний тэр олон янзын давхраар орж ирээд байгаа сөрөг сөрөг ингээ дайралтууд байгаа шүү гаднаас орж ирж байгаа тэр олон сөрөг дайралтуудыг яаж нэг нэгээр нь цэвэрлэх вэ гэдэг ажиллагааг чи тэр хийх хэрэгтэй. Маш олон ярилцлага хэрэгтэй. Маш олон төрлийн нулимс чамд хэрэгтэй. Идэгрэхийн тулд чам нулимс хэрэгтэй. Идэгрэхийн тулд чамд асар хэмжээний ухаан хэрэгтэй. Гаднаас аягүй их энерги хэрэгтэй. Тэгжээч чиний дотор байж байгаа булангрыг арилгах хэрэгтэй. Чи маш олон шингэн уух хэрэгтэй. Маш их хэмжээний унтах хэрэгтэй. Маш их хэмжээний одоо тий цагийг өөртөө зориулах хэрэгтэй. Чаддаг бол баг вакуум жуулаад яг нөгөө вакуум гэдэг юм уу тий одоо яг энэ орчинд ороод өөрийгөө нэг гоёрыг хайрлаад нэг цаг боломж олгоч гэдэггүй. Тэ? Тэгээлч тий. А тэгээ ирэх юм бол хоёлаа энэ бүх юмтай яаж тулдах вэ? Нэг хоёлаа зевсгээ бэлдэж байгаа нинджа гэж үзэн үү? Өөрийгөө юу гэж харна амаагүй за. А өөрийгөө нэг гоё ингээд бэлдээд окей би ингэх юм байна. Нэг айгүй хамгийн хүчтэй ламтан, хамгийн тайван 50 хүн байдаг гэж байгаа байхгүй. Инхи аргаар юмыг яаж зохицуулах вэ? Өөр юм та тулдаад авах биш өөр хүмүүсийг уусган дасгаж өөрчлөлтийг өөрөөсөө эхлэх хүч чадал юу байна гэхээр өөрийнхөө нүцгийг таньдаг өөрийнхөө паверыг хүлээн зөвшөөрдөг хүн болж хувирах хэрэгтэй. Өөрийнхөө юмыг хүлээн зөвшөөрсөн хувирсны дараа яадаг вэ гэхээр өрөөл бусад чамаг ойлгоо чиний хэм маяг тааруулж амьдрч чаддаг болж хэлдэг. Чи өөрийнхөө хүч чадлыг нөөцөд сураагүй байж байгаа шүү дээ. Одоо гэр бүлийн хүч хэрхэлд өссөн үү? Өөрийнхөө хүч чадлыг алдсан юм баггүй. Тэндээс гараад явж байгаа тий. Аа тэгээ өөр нэг гэр бүлтэй болж байгаа нөхөртөөгөө яриад ингэ явж байгаа тэр хэсэг хүч чадлаа нөөцөд гэж хэрэг болсон зарим зүйл онц цаа сайн чамааг ойлгодог бас нэг уучраа болох гээд ингэ явж байгаа бас нэг залуу таарна гэж чинь болж байгаа байхгүй. Гэтэ энэний экстра левел чам хэрэгтэй. Хоёу тай чи хөгжих хэрэгтэй. Чи өөрийгөө хамгаалах хэрэгтэй. Нөхөртөөгөө хамтарч ажиллаж чаддаг, өөрийнхөө санааг нөхөртөө зүүн зүгээр нь ойлгуул чаддаг, нөхрийнхөө туслацаг авч чаддаг. Хадмуудтай яаж харилцах техник гаргалгаагаа сурах хэрэгтэй. Би үргэлжлүүлээ гэр бүлийн динамик гэдэг сургалтанд одоо энэ гэр бүлийн хүүхдүүдийн асуудал ярьж өнөөдрийн энэ сэдвийн дотор ярьж байгаа бүх хүмүүсийг хүүхдүүдийнхээ асуудлыг засах асуудал чинь гэр бүлийн динамик гэдэг хөтөлбөр дээр явж байна шүү. Хүүхдүүдтэйгээ яаж харьцах вэ? Хүүхд чи хаана болоод ин болохгүй байх гэдэг харилцааг өрнүүлэхэд тустай юм явдیں۔ Өнөөдрийн ярьж байгаа асуудал хүүхдтэй яаж өөрчлөх вэ гэдэг асуулт биш. Өөрийгөө яаж өөрчлөх вэ гэдэг асуулт шүү. Ялгааг нь хараараа за манайхан. Тэгэхээр мөнгөний сэтгэлгээ гэдэг хөтөлбөр танаа хүүхдийг өөрчлөх юм төлөө чамаг өөрчилж байгаа юм биш. Чи аз жаргалтай амьдарч сурахын тулд өөрийгөө өөрчлөх хэрэгтэй. Өөрийнхөө зовлон жаргалыг ойлгохын тулд өөрийгөө өөрчлөх гэж орж ирж байгаа. Дараа нь гэр бүлийн динамикт орчвол хүүхэд ч одоо түрүүний оюугийн асууж ирсэн асуултын хариултуудыг бид нэр бүр гой дэлгэрэнгүй ярьдаг байхгүй. Гэр бүлийн динамикт дээр илүү гой яриад ирэв. Тэгэхээр илүү ич хэдэн гарна. Дөнгөцөө ярьсан гэр бүлийн хүчирхийллийн асуудалд өртсөн ч юм уу? Одоо хүнд хүнд нөхцөл байна шүү дээ. Бидний амьдралч ямар ч цэцгийн дотроос гараад ургацсан биш тий. Тэгэхээр тэр хүнд одоо гэр бүлийн орон зайд тэр эрүүл орон зай бий болоход хэрэгцээтэй шаардлагатай байж байгаа ихэнх одоо симптом гэдэг юм шинж тэмдгнүүд нь гэр бүлийн асуудал төр гараад байгаа мөртлөөс яг үүндээ биеийн цаг үеэс олоод гараад ирж байгаа шалтгаан маш асар их байдаг байхгүй. Тэгэхээр гэр бүлийн асуудлыг өөр хүмүүс чи яаж нөлөөлөх вэ гэдэг тусдаа асуудал. Эхлээ чи өөрөө өөртөө нөлөөлж сураад өөрийгөө хамгаалж чадах техниктэй болох нь нэгдүгээр асуулт байхгүй. Зөв үү те? За хариулт нь шүү зэ. За. За ундрмыг би хараад ундр намаа харна. Хоёр. Би нэг эргээд байгаа. Өөрөө чиг хатлаа. Яач вэ?
За нархан маань гараа өргөцсөн байна тий. Одоо чат үнсэн юм чинь нархныхаа хариулт асуултыг тий. Асуултаа манайхаа 1 минутанд багтаагаад яг товч тодорхой асуу шүү. За юу нэр тойрол баах юм ярихгүй. Яг товч тоочны энэ л болохгүй байх гэж асуугаад ав ерөөсөө. За тэгээ чат дээр бас өндөр маань хараад ганц нэг асуумаар нэг л асуулт байвал асуугаад тэгээд моник их чий гар. Айгүй их ашиглаж шít өчтөрөөс оруулж ирж ашиглалаа. Та нарын ашиг шин өгдөө да явууллаа. Ашиглуудах дуртай өөрөө наац. Эндээс. Окей. Нахан маань өөрийгөө товчхон танилцууллаа шууд асуултаа асуучих тий. За. За нэг энийг гацчих уу яа өнөөх маань харин нарлиг нь жоохон суулгах шиг юм тий. Ашин дотор ярих гэхлээр ярих гэхлээр сонир болоод тий интернет. Аа за манай ууган цэцэг хөтлөлтөө орсон. Тий тэгээд би хэлсэн штэ өчигдөр 3 сая монголчууд сэтгэлгээний ядуурлаас гарганаа гэдэг байгаа. Эцсийн эцэст бид нар хүүхдээ өөрчлөөс өмнө өөрлөвгөө нэг өнгийчүүл амьдрал ер нь амархан. Айгу болоод аа гэдэг манайхан бүгдээрээ өөрсдөө хөтлөлтөртөө ороод ойлгоцсон учраас энийг түгэх гээд ингэж сууж байгаа шүү. За хөөхөн мөнгөө гинэ. За хөөхөн мөнгөө ороод ирчихтэй. Хөөхөн өчигдөрөөс орж ирсэн харагдчихсэн дээ манай олцгоч. За гэлс өөрийгөө товчхон танилцуулаад асуултаа шууд. За нөхрөө хөөгөөл явуулчихлаа. Цаашаа яваа. Асуулт асуух гэж байна. За өөрийгөө. За сайн байцгаана уу? Та бүхэндээ өрөө мэнд хүргэе. За өчигдөрөөс би авсан айгүй гоё юм байна. Тэгээ өсөр бас нөгөө анх удаа орсон болохоор бас сайн нөгөө юу асуухаа мэдхгүй. Айгу тулгамдаад. Тий, ер нь бол яг Моника ихчийн энэ 30 хоногийн хөтөлбөр гэдэг би хоёр удаа болвол яг явсан. А орой болгон сонссон. А 30 хоногт явсан. За 2 дугаар 30 хоногт нь бол бас орон гар явсан байгаа. Тий, тэгээд яг нөгөө нэг бас амдаар нь харъя гэж бодоодсэн чи өвчтөр айгу хаттай. Би танд нэг хувь чатлаадсэн. Тэгээ орсон болохоор айгүй гоё байгаа. Надад ер нь таалагдсан. Тодорхой хэмжээний сургалтанд нь сууя гэж бодож байгаа. За тэгээд миний асуух асуулт юу гэхээр би 5 хүүхэдтэй. Хамгийн том охин маань их юм бол 18-тай энэ жил 12 дугаар анги төгсөн. За тэгээд одоо дараагийнх нь болохоор 9 настай болохоор арай нөгөө нэг юу насны зөрөө бас ихтэй. Тэднийг нэг атахад арай гайгүй. Том охинтойгоо одоо нөгөө нэг ингээд яг ингээд эсвэл нөгөө нэг яг ингээс нилийн их сонсоод тахар бай өөрөө олоогүй дээрэс нь өөрөө өөртөө хайцтай айгуу тулж хүлийн зөвшөөрдөг хүн юм байна гэдгийг би өгцтрийн сургалтнаас бас сайхан мэдж авлаа. Тийм болохоор яг охиндоо хэлэх гээд байгаа юм болохоор хэлж чаддгүй байгаа хэрэг. Одоо өсөр насны хүүхдүүд жишээлбэл наад захнал гэхэд одоо биений юм нэрлэж гэдэг юм уу уралж цаалаад ороод ирэхээр яах вэ? Нүр амаар юм гарцсан байвал яах вэ? Хэлж чадахгүй, адсан мөртлөө усуу, хоолоо зөв хоол гэж байгаа мөртлөө бас юу яахыг бас хэлж чадахгүй байгаа байхгүй юу? Тэгэхээр бас нэг өсөр насны хүүхдтэй бас өөрөөд насаа туулаад гарсан боловч ээ аав манаас хэлж өгөөгүй болохоор энэ тал дээр бас нилийн олон их гой гой сургамжууд бас хүүхдтэйгээ тгийж харьцаарай гэдэг юмыг надад хэлж өгөх болов уу гэж удаад энэ талаар асууя. За таны асуулт болохоор юу энэ өсөр насны одоо 18 настай охинтойгоо ойлголцож чадахгүй байна. Яаж нэг юм ботон найз шиг яриа өрмүүлэх вэ гэдэг аа гэдэг. За яг зөв. За одоо энэ дээр нэг юм байгаа байхгүй бидний байхгүй байгаа үг хэлгийг чиний амнаас гаргаж ирч чадахгүй тий сэтгэж чадахгүй байгаад сэтгэлгээ чиний тархинд хүн оруулж ирж ороогүй юм чиний амнаа тархинаас гаргаж ирч чадахгүй байхгүй тэгэхээр чи хин нэгэн хүн үгжиж эцэг их чинь заасан бол чи гарахд илүү амархан хин нэгэн үнээр чи заалгацсан бол чиний амнаас гарах амархангүй хин нэгэн хүнтэй ярилцаад үдцсэн бол чи тэрийг гаргаж илэрхийлэх боломжтой болчтой. Чи зөвшөөрөлтэй мүү, зөвшөөрөлгүй мүү, одоо энийг ярьж болох юм уу, болохгүй мүү гэдэг дээр чиний тарих гацалттай байгаа байхгүй ч шалтгаан нэ нөө. Тэгэхээр хөгжөөгүй талих яадаг вэ гэхээр энийг хэлж болох уу юу гэдэг заага мэддэггүй байхгүй юу? Хаагур хаан зогсох уу, хаан очих уу? Эн чинь буруу болчвол яана гэдэг асар хэмжээний uncertainty буюу тодорхойгүй орон зай дотор яаж юугаар илэрхийлвэл зөв юм бэ гэдгийг мэдэхгүй учраас хэлж мэдэхгүй хэлийн дотор хойлоо зааг нь мэдэхгүй учраас гацчихад байгаа хэрэг асуулт нь. Асуудал ч энэ удаа. Тэгэхээр гол асуулт нь охиндоо яагаад чи хэлж чадахгүй байгаа гэдэг нь тэгэхээр чиний ертөнцийн дотор энэ хэлийг чи өөрөө үгээр илэрхийлчи, эмоц илэрхийлж үзээгүй учраас хүүхдийнхаа юмыг засах гэж хэтэрхий хичээгээд байгаа учраас чамд байхгүй юм хүүхдэ хүлээж авах боломжгүй байхгүй. Чиний амнаас гарч чадаагүй юм хүүхдэ ойлгоход аюул хэцүү. Хүүхдэ ойлгоод байгаа гэхдээ таарын хэл хүүхдийн өсвөр насны хүүхдийн хэл үнд зүйс өөр. Чиний үн зүсүр чи таашаал өөр ертөнцөө хоёр өөр гаригийн амтан
харьцгаж оролцож байгааг харчихсан. Юугаар яхам чиний төрсөн үг ч гэсэн тэг чам чамаас тусдаа би махууд нь сэтгэлийн тусдаа сонирхлын тусдаа үзэл бодлын тусдаа нөлөөллийн группын тусдаа хүмүүс байхгүй. Тэ? Тэгэхээр тэр нөлөөллийн группыг өөрчлөхийн тулд чи өөрийнхөө нөлөөллийн группээс гарах хэрэгтэй байхгүй. Тэ? Чиний нөлөөллийн групп юу вэ гэхээр чиний найз нөхөд, чиний эргэн тойрон, чиний мэддэг төвшингийн л юм байна. Хүүхдүүдийн мэдээллийн нөлөөллийн групп дотор юу болоод байгааг хоёлаа таньж мэдэж амжаагүй. А тэгээ хүүхд чи юу нөлөөлөд юм, хүүхд чи юу чухал байна гэдгийг таньж мэдэж амжаагүй. Үл үзэгдэх маш олон хэмжээний үг хэллэгийн зөрчилдөөн байгаад байгаа байхгүй. Чиний бодоод байгаа шүү хүүхд чи ойлгох байхад бид нар харьгаар ярьж байгаа юм шиг англи хэлээр би өөдөөс чи англи хэлээр одоо би япон хэлээр нэг үг яриад тавьчих чи ойлгох уу? Хөөх мөнгөө ойлгохгүй шүү дээ тий. Би ийм зүв зүгээр монголоор ярьдаг хүн байх хэвээр монголоор ярих хэвээр би шал өөр хэлээр яриад тий. Яос японоос бла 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 гэж яваад өгчвөл чи гээгүнд намайг ойлгох уу? Ойлгохгүй тий. Тэрнтэй яг ялгаагүй байхгүй. Чи хэл чи сураагүй үгээ сурахын тулд цаг хугацаа олох хэрэгтэй байна. Тий. Хэл сураагүй үгийг сурахын тулд хэл ярьж сураагүй ертөнцөд алхахын тулд харилцаж үзээгүй хүнтэй харилцаж ойлголцож чаддаг болохын тулд чамд харилцааны хиллэг хэрэгтэй багхгүй. Тэ тэр хиллэгнүүд одоо хүүхдэд нөлөөлдөг хиллэг гэж байна. 18 настай хүүхдэд нөлөөлж болох хиллэг гэж байна. Тэр хүүхдийн тархины кодж болдог байгаа багхгүй. Тэр хүүхдийн тархинд бичигдсэн код баг тамга дарцсан, тархины тамга дарцсан гэдэг шиг юм явагдаж байгаа байхгүй. Програмчлал явагдаж байгаа. 18 настай хүүхдэд нөлөөллийн нөлөөлт нь ингээ хоорондоо хавцалдуулаад тархи ингээд ойжсан байгаа байхгүй. Нэхмэл явагдаж байгаа. Тэр кодыг чи ойлгож байна уу? Асуулт нь чи тэрийн чаленж энэ дээр байгаа байхгүй. Тэгэхээр тэрийг ойлгохын тулд чи тэр би чамд комплекс аргаар нь тайлбар. Нилийн одоо цогц проблемыг ойлгож ийж чи тэр ертөнц рүү яаж нэвтрэх вэ гэдэг замаа тавих хэрэгтэй байхгүй. Юм ойлгохгүй хүнд тэ оо амархан явчдаг чи өөтер гол алдна байхгүй. Тэ энэ 18 настай хүүхдийн ертөнц амархан биш. Өдний нас сошиал медиа энэ хамаг юмнууд өрнцөө. Ялангуяа одоо ингээл дайм бол чинь, тим бол чинь, юм болчулж яана энэ мөнгө чи ингээд дэжтэй. Оо энэ крипто чи ингээд дэжтэй тэ. Йоо энэ инстаграм дээр энэ үн чи ингээд дэжтэй гэд энэ мэдээлүүд чинь хангалттай авцсан байгаа. Тэ энэ мэдээллүүдийг яаж энэ хүүхэд тархинда зангидж байна гэдэг зангилаг чи дээр ойлгохоос нааш тэ чи тэр харилцаг задлж чадахгүй. Эдрийг чи тайлах эрх нь чамд өгдөг үү гэсэн үг байхгүй. Эдрийг тайлах эрх нь яаж гарч ирд юм бэ гэхээр чи өөрийнхөө тархийг ойлгох хэрэгтэй. Хүний тархи яаж ажилт юм бэ гэдэг ойлгох. Энэ хөтөлбөрийн нэгдүгээр модулаас ахуулаад чи тэрийг сурна. Хүний эмоц яаж ажилт юм бэ? Хоёрдугаар модул дээр. Хүний зориг хүсэл мөрөдл ямар гэдэг энэ хүүхэд ямар төвшөнд яваад байгаа юм бэ? Би ямар төвшөнд яваад байгаа юм бэ гэдгийг таних процесс чи 3-р модул дээр юм. Би ямар төлөвлөгөөр амьдрах хэвтэй юм бэ? Ямар загвараар юу вэ? Миний хүсэж байгаа юм миний гарт орж ирэх юм бэ гэдэг төлөвлөгөө болгох нь 4-р модул дээр юм аахгүй. Тэгээ ингээд үе шаттай коожулсан энэ детанглинг хийх хэрэгтэй байгаа аахгүй. Нэдритэй юм задлж үзээд өөрөөр үе шатар хийгээд тэгээ чамаг окей би ингэх юм байна. Тэгэхээр би чамаг эдрээтэй тэр хүүхдийн ертөнцөд орох гэж битгий ихлэдэ сандар заа юу. Эхлээ өөрийнхөө ертөнцийг олгочих. Чиний тархины кодыг аав ээж чинь бичсэн байгаа шүү дээ. Чиний нийгэм чинь бичсэн байгаа шүү дээ. Миний эдрээтэй тархинд тэр юу болоод байна аа? Тэрийг ойлгосны дараа хүүхдийнхээ кодоор ярих эрхийг чи өөртөө олгох төлхүүрийг олж аа. Чамд ийм эрх нь байна уу? Энэ хүүхд чамд итгэх итгэл нь итгэлийн төлхүүр эрх нь чамд байгаа мө гэхлээр бидэрт байхгүй байхгүй. Яг тэгвэл бид нэр тэр эрхийг идлэегүй гэж идэлцсэн юм шиг эзэмших гээд байдаг. Энэ хүүхдүүдийг атгахад амархан гэдэг үгийг би чиний гараас сонссон шүү. Би хэлээгүй те. 18 та хүүхдийг чи атгах гэж оролдоод байгаа хгүй нөө. Чи атгах эрх нь чамд байхгүй. Чи бол хүчрхийлэгч байгаа байхгүй. Яг 18 та хүүхдийг атгах гэж хичээж байгаагаараа чи дарамгуулагч байгаа байхгүй. Эсвэл утгаараа. Зүг үү те. Тэгэхээр трийг тавьчих. Атгах гэж бити орол. Харин эдрийн задлахт нь туслах хүн нь байна. Хүүхдийн хайрлаг, хүүхдийнхээ тархинд болж байгаа эдрийг ойлгох хэмжээний ухаалаг сэтгхүүтэй эйжен болж хүн. Зүг үү те. Гэхдээ хүүхдүүдийнхээ ямиг тайлхасаа гадна өөрийнхөө хаанаас ирсэн ямар төрлийн амьтан бэ гэдэг эдрийгэ задлах хэрэгтэй. Чи тэр ихний үр байгаа байхгүй. Зүг үү те. За хариулт нь шүү за. Хөрхөн мөнгөө. Хөрхөн мөнгөө гэж хэлэхээр одоо би өөрийгөө магтаад намайг мөнгөө гэдэг шүү дээ. Зарим хүмүүс намайг мөнгөө гэж дууддаг те. Яа. Манай хөрхөн гэж өөрийгөө дуудахгүй дуудахгүй. Дараах юм шиг. Thank you. Баярлалаа. Бас айгүй олон хүний асуултанд хариулсан байх гэж бодож байна. Эн дээр нөгөө үлзий гэдэг нэг оролцогч маань хувь чат маа бичээд байна. За энэ дээр нөгөө
үнцний талаар Моника багш асууад өгөөч л гэдэг юм. Олон давтагдж байгаа үнцний гэдэг үгийг жишээн дээр тайлбарлаж өгч болох уу багшаа? Сургалтаар үнцний өсгөх ямар хичээлүүд заагдах вэ гэсэн. За, хичээлийн талаар бол одоо Моникагч гарч явангууд манай ундран маань менчууд маань тайлбарлаад өгч нь. Яг үнцний гэдэг үг жишээн дээр тайлбарлаад өгөөч. Амар золонтой. Үнцний гэдэг чинь агуу философи гоо. Айгу. За, хайлах аль философи авч ирдэг юм лээ гэдэг шиг амьсоны юм хат. За, үнцний гэдээ ярахлаарэ чиний чухал гэж бодоод байгаа юм багхгүй. Чи өөрийг юу чухал гэж бодоод байна? Нин юу үнэтэй гэж үзээд байгаа? Чи юуны төлөө амьдраад байна гэж өөрийгөө зориулж байна гэж бодоод байгаа? Тэр чинь чамд үнцэнтэй гэж үзэж байгаа юм багхгүй. Чиний амьдрал үнцэнтэй юу? Чиний ам нас үнцэнтэй юу? Хүн чамаа багалзуурдаад алах гэдэл чи юу би болио би бүх юмаа өгё гэж гуйх уу? Амьдрахын төлөө чи гуйх уу? Тэ? Яг тэр хамгийн чиний амьдрал чинь одоо хамгийн сүүл чи мөч байгаа даа шүү дээ, тэ? Чи тэр үед амиа тавихта гэдэг юм уу те хамгийн чухал гэж бодоод байгаа алт мөнгө чи ерөөсөө биш байгаа даахгүй эсрэг утгаараа нэг юм чиний чухал гэж бодоод байгаа бүх юмнууд эрем дараатай явж байгаа юм. Тэр эрем дараагийн зөв байрлуулаа одоо жишээл энэ ахгүй найс нөхдтэй авах хэрэгтэй шүү дээ. За энэ их тэгэд байгаа юм чинь жоохон эвгүй ядалт орчихгүй одоо нийгэмдээ танигдах үнцэн яа гэдэг байхш нэр хүнд хайж байгаа үнцэн байгаад байгаа ахгүй тодорхой хэмжээний нэр хүнд хүсэж байгаа үнцэн тэг яадаг вэ гэхээр заримдаа чухал бус юмнуудыг үнлээ цигнээд яваад байгаа хүн чухал юм алдаж хэлдэг байхгүй. Чайл нэг л авах хэрэгтэй. Энийг нь авах юм уу? Энийг авах юм уу? Алийг нь авах вэ? Тэ? Чи өөрийгөө хүндэлмээр байна, өөрийгөө хайрламаар байна уу? Эсвэл нэг эрэгтэй нэг залуу тий арх уудаг, архичин залууг өөдөнд татах гэж амьдралаа золиослмаар байна уу? Алийг нь чи сонгох. Үнцний энэ дотор байгаа байхгүй. Хэрвээ чи өөрийгөө хайрлаж байгаа бол эсвэл нэг хүн таалагдахын төлөө явж байгаа бол тэр архичин залууг амьдралын нүдэн татчихсан гэдээ өөрийгөө золиослоод эхэлдэг байхгүй. Чам чи өөрийгөө хайрлаж байна уу? Яг үндэ тий. Ялгаа нь энэ байгаа даа тий. Энд төр асар том зөрчилдөөн байдаг байхгүй. Чи мөнгөг чухалчилж гэнэ үү? Өөр хүүхдээ чухалчилж гэнэ үү? Чи амьдралыг одоо юу гэдэг хүнийн сонголтууд байгаа шүү дээ. Үнцэн гэдэг чинь аль нь илүү жинтэй вэ? Аль нь надад чухал вэ гэдэг шийдвэр гаргаж байгаа байхгүй. Наад өнөөдөр ийм энэ ажилд орхон чухал байноу эсвэл хідэн төрг аваад зайтхан чухал байноу цалингаа авчаал тий өрөө төлөх чухал байноу аль нь чухал вэ чи хамгийн чухал гэж бодоод байгаа юм дээр л хөрөнгө оруулалт хийгээд байгаа хэрэг л чиний хамгийн чухал гэж үнцэнтэй гэж бодоод байгаа зарим чинь false хуурамч одоо accusation байгаа байхгүй одоо бид нар юу гэдэг л хуурамчаар чи тархийг угаас угаалтур байгаа байхгүй шүүлтүр дотор байгаа тэгэхээр хуурамчаар чи нэг чухал гэдээ ойлгоцсон чухал гэж хэлсэн хүмүүс чухал гэж хэлсэн учраас гэж бодоод чи тэрийг нь чухал гэж бодоод явж идэх гэхдээ зарим хулигтуулсан мэдрэмж гарч ирдэг. Үнцэнтэй гэж бодоод исэн юм чи яг үндэ үнцэнтэй биш чиний үнэлэх шаардлага байхгүй өөрийн чинь биш юм биштэйгээд явах үед хүн хямрал руу ордог байхгүй. Тэ? Үнцэнтэй өө хүүхдтэй олчод одоо бид нарт тэгдэж ш зариндаа хүүхдтэй олчоо би аз жаргалтай болно гэж бодож чинь хүнтэй суучвал аз жаргалтай болно гэв. Нөө хүнтэй суусан чи хямралын цикл рүү орчих. Тэ? Гэр бүлийн хүчирхийлэл рүү орчих. А хүүхдтэй олцсныхаа дараа аз жаргалтай бол нөө хүүхдтэй олсон чи зовлонтой олц. Өөр төрлийн хувирал руу орчиход байгаа байхгүй. Бидний бодоод байгаа үнцэнтэй боллоо гэж бодоод байгаа юм чинь яг үндэ бидний үнцнийг авчирдаг биш. Бидний хинбэ гэдгийг тодорхойлоод байхгүй. Ямар төвшөндөө миний ухамсар яваад байна гэдгийг тодорхойлдог байхгүй. Тэ? Тэгэхээр үнцэн гэдэг тэлхээр чамд үнцэнтэй чухал юм чи яг юу? Яг үнэхэр юу? Яг үнэхэр яагаад вэ? Яагаад ингэж олон янзын асуугаад ирэнгүүт айжим айжимда яг яагаад тэр чинь чухал яагаад тэр чинь чухал ингээд чи өөрөөсөө шударгаар асууад тэгэхээр дандаа хэрэггүй хайснуудыг одоо нэг сонгины арьсыг арилгаад идэг ингээд амар их зузаан альсаад шүү дээ тий уйлаад идэг тэр шиг юм болдог байхгүй тэгэхээр тэр олон зузаан үнцэнтэй чухал гэж одоод байгаа бүх юмнуудыг гээсний дараа жинхэнэ чиний хүний мөн чанар чинь хүсэл мөрөөдөл чинь артлт нь өгдөг даймонд гэж бид нэр яриад байгаа шүү дээ даймонд гэдэг нэр алмазын утга учрыг бид нар аягүй сайн мэддэг тий эрлэж хурцлаагүй байхдаа хинт ч хэрэггүй новш хөгжөөгүй хүн хинт ч хэрэггүй юм шиг мэдрэмжтэй өөр хүмүүс намайг мөнгөний төлөө ашиглаад байна золиослоод байна гэдэг сэтгэл зүйтэй байдаг тий Тэгээ даймонд гэхлээр чи одоо нэг чулуу шиг ямар ч хэрэггүй нүүрс шиг л хачин юм явж байгаа байхгүй тий а гэтэл өөрийгөө үнцэтэй гэж мдээгүй хүн яадаг вэ гэхлээр тэр бохор юмыг арилгаад артлын үеж байгаа жинхэнэ үнцэнтэй хүний гаргаж ирчээ өөрийгөө хурцлж хөгжүүлж энэ нийгэмд амьдрах эрхээ тунхагладаг байгаа байхгүй тий энэ нийгэмд амьдрах эрхээ тунхаглах үед чи хүчтэй болоод байгаа мэдрэмж орж ирдэг тэр хүнд хүчтэй болоод байгаа мэдрэмж орж ирдэг тэр хэмжээгээр тэр хүү яадаг вэ дэлбэж гэж цэцэг тий жимс ургаж эхэлдэг чамаас тий тийм нэг гоё юм байгаа шүү за
ойлгомжтой үү, тий? Хариулт өгсөн үү? Яг үнэ. Баярлалаа. За тэгээд аа, за манайхан цаг 40 минут аль хэдийн болжээ. За тэгээд сүүлийн нэг асуултыг аваад хөдөллөө дараагийн хэсэг рүүгээ оръё гэж бодож байна. Тэгээд саяны ерөхийн энэ ярьж байгаа том том агуулгаас айгүй олон зүйлийг хариултуудаа аваад зарим нь гараа болгочих шиг өнө гэж бодож байна. Тэгээд би хилээд өгдөгтэй манайхан яг саяны ярьсан энэ гоё үнцэнтэй ярианаудаас чамд яг тархинд чинь асуулт орж ирж гэнэ үү? Аа, ингийн байж тээ гэдэг бодол гоё ойлголт орж ирж ивэл яг бичээрээ чат хэсэгт бичээрээ тэр чинь манайханд бас хэрэг болно. Тэгэхээр хүн нөгөө сонсоол мэдлэг аваад трийгээ бичнэ гэдэг чинь бичгийн тулд бодно тий. Тийм учраас чамд үлдээ шүү. Тэгэхээр өөрөөхөө төлөө чат дээр бичээрээ идэвхтэй оролцоороо камера нэгэрээ зүрх мөрхөө дараарай. Тэг жоохон оролцоотой байгаад өгөөрэй. За өөрсдийнхөө төлөө. За үлдсэн маань маш их баярлалаа гэсэн мэн. За тий одоо яг юу яа? Аа за энэ ясныг асуух. Их оюунго. Аха. За энэ хэд зорж ирсэн дээр Моника гэж яа дээр бүр болцчмаар санагдаад гинэв. За энэ хоёрын арай минь төргийа. Асуултаа маш тодорхой асуу шүү за. Ингээд тойроод айгүй олон юм ахгүй шууд асуулт байгаа өөрөөгөө авчсан танилцууллаа. За энэ хоёр яг гэдэг зөвхөн Моника гэж та нарт багийнханд нь бүгдээрэнд нь талархал илэрхийлэх гэсэн юм аа. Бүр маш их баярлаа. Өнөөдөр ингээд нөө юу асан ээж охны болзоо гэдээ бас яг эмгтээчүүдтэй уулзсан. Тэгсэн чинь яг сая Моникагч хэлээд байгаа юмнууд бүр яг бид нарт ээжүүдэд маань айгүй их асуудал байхгүй ингээд. Одоо ингээд хүүхдүүд ээжүүд хүүхдүүд хоёр биендээ цахаа битсэн чинь ээж нар маань илэрхийлж чадахгүй. Тэгтэл нөгөө хүүхдүүд маань хажууд нь бүр айгүй мундаг илэрхийлжсэн. Тэрөөсөө бид нарт амар их асуудал байгаа юм байна л гэж бүр ингээд дотор амар их шимширсуулаа. Тэгээд бүх ээжүүдтэй ингээд ингэж олон ээжүүдэд тусалж байгаа танаа багийнханд болон Моникачтай маш их баярлалаа. Бүр энэ завшааныг ашиглаа бүр баярлаа гэж хэлэх гээд бүр сайраад ороод ирлээ. За ашиглаа баяа. Бүр баярлалаа. За зүгээрээ хатаа ингээд болсон баярлалаа. Нэг юм оо баярлалаа гэж хэлэх гэсэн юм байна шүү дээ. Сүүлийн үед асуулт байхгүй зүгээр талархал сонсдог болж байгаа. Ажил хөнгөрчлөдөг хүн биш юм оо. Яа, тэр ээжүүдэд чадсан ойлгосон юмнуудаа зааж өгөөд хуваалцж байгаа заа хөнгөрөө энэ хууянга. А ер нь гэхдээ өөрөө чи сайн хөгжих тусмаа энэ эмгтээчүүдийг аврах гаргалгын чамд байгаа хгүй. Тийм учраас 3 сая эмгтээчүүдийн одоо 3 сая монголчуудын амьдралыг өөрчлөхөд эмгтээчүүд хөдлөх амар хэрэгтэй байхгүй. Ээжүүдийг өөрчлөх хэрэгтэй. Хүүхдээ яг тижээж байгаа ээж, хүүхдийнхээ төлөө санаа зовж байгаа тэр хүмүүсийнхээ тэг жинхэнэ амгын хайртай байхгүй. Гэхдээ бидний хайр айгүй муха дарангууллаар хүчрхийлэлээр гарч ирээд байгаа байхгүй. Бидний хичээгээд байгаа хичээл зүтгэл маань заримдаа хичээх хэрэггүй зүгээр итгэж сурах хэрэгтэй байгаа байхгүй. Заримдаа хичээж сурахгүй хөгжүүлэх хэрэгтэй байхгүй. Өөрийгөө л зүгээр хөгжүүлэх хэрэгтэй байгаа байхгүй. Мухар гараар газар одоо би зарим ээжүүдийг ингэж хэлмээр байгаа байхгүй. Мухар гараар одоо газар ухаад байгаа юм шиг харагддаг байхгүй. Айгүй хэцүү. Мухар ухаанаар хүүхдийг хүмүүжүүлэх гээд байгаа ээжүүд бүгдээрээ мухар оогод байгаа байхгүй хэцүү тий. Тэгээ энэ хүмүүс яаж юм хэлэхэд дарангуулагчдыг өөртөө бүтээгээд юм гэдэг мэддэггүй. Ухаангүй ээжээс ухаантай хүүхэд төрөхөд аюу хэцүү. Шаналсан хүүхэд гарч ирнэ. Шаналсан хүүхэд чинь идэлтгэлээ маш олон жил зовдөг байхгүй. Тэгээд дараа нь жинхэнэ ухаантай чадaltaй хүн болтлоо тэр хүүхэд амар их одоо юу гэдэг нь тэр хүний сүмсийг нь тий амар тарчлаасныхаа дараа одоо чи 60 гэж тавьж байгаа юм шиг юм гарч ирдэг байхгүй. Хүүхдээ хүмүүжүүлж байгаа ээжүүдийн хариуцлагыг бид нар өсгөх хэрэгтэй болон сайжруулах хэрэгтэй болон боловсралгүй эмэгтэй хүн одоо эмэгтэй хүн монголчууд Монгол дотроо бид нар боловсралтай шүү дээ. Ер нь бол ихтэй сургууль руу орохын 80% эмэгтэйчүүд байгаа байхгүй. Тэ ихэнх нь эмэгтэйчүүд. За юу нийгмийн бид нар боловсралтай гэж яриад гэтэл тий бидний яриад байгаа тэр боловсралтын түвшин бол яг нухар аргаар газар ухаад одоо одоо орчин цаг үед ч юм шигтэй тий экскаватороор газар ухаад байгаа шүү дээ. Тэг чи хажууд нь бид нар хумсаараа газар ухаж байгаа юм шиг тийм л аашгүй байхгүй. Боловсрал гэдэг юм гоё юм байгаад байдаг. Ийм гоё хууны хөгжил гэдэг гоё гоё юмнууд заагаад байдаг. Одоо мөнгөний сэтгэлгээ гэдэг энэ гоё хөтөлбөр байгаад ахад би мөнгөхгүй шүү дээ л газар ухаж байгаа юм. Тэр дээ манай хөтөлбөр болохоор экскаватороор ухааныг өгөөд байгаа байхгүй. Гэтэл бид нар насаараа газар ухаад явж байгаагаа би одоо над өөр боломж авахгүй. Газар шороо харж зовж явж байгаагаа миний ганцхан хувь тавилан гэж удаад байгаа ээжүүдийг бид нар сэрэх хэрэгтэй. Өөрийнхөө чинь юм байгаа шүү. Яа? Тийм тийм. Уу хараа ээжүүд бүр ингэдэ өөртөө дотроо айгүйх шалхтай бүр ингэдэ ер нь бүгдөө шалхтай байгаа. Ерөөсө тэрнээс болоод ингээ хажууд хартаа одоо яг нөлөөлөл төрөний нүд тал гэж яг үнэн байхгүй. Тэгээд за баярлалаа. Миги асуултыг эцсийн асуултаар авчмаар энэ цагаан тоогоо уучлаарай.
А гэтээ яг нэг айгу буруу шийдэр гарах гэдэг юм уу сэтгэл хөдлөл айгу тийм байгаад байна л да. Тэгээд энэ дээр гэж сарай авчид эцсийнхэн шүү. За 1 3-тай 2 хүүх 2 хүүтэй. Тэгээ нөхөр маань том хүн загинж байгаа юм шиг хандаа загнаад байх юм а яаж болиулах вэ? Тэгээд энэ надад их хүн тусдаг. Тэгээ заримдаа ингээд салмаарч юм шиг ингээд санагдаад байна. Бид нар яг тэгдэг шүү дээ. Эмгтэй хүмүүс. Тэгвэл энэ хүү яг уянгад ярьжээсээ ийм төрлийн ээжээр би болсон бүрдсэн ир нөхөр байна. Одоо дарангуулагчин гараар одоо өөрөө шарахтай хүн хүнийг загнаад байдаг байхгүй юу хэцүү? Хүчтэйд ингээ уурлаад байгаа юм шиг яагаад байгаа нэг хүнд яг юу болоод байна гэдгийг ойлгох ухаангүй муухар ууртан болоод өсчтэй. Аюу хэцүүтэй. Шархтаа хүн шархтаа үнийг битгэ. Зовсон хүн зовсон зовлонгийн дараагийн зовлогыг л үйлдвэрлэдэг байхгүй. Тэгэхээр хүн байгаа ямаа л хэрэглэн. Бага гарт ганц арга техник нь уурлах. Болж байгаа нөхцөл байдлыг ойлгочоод хариу үйлдэл хийх ганц техник нь уурлах. Бухимд хүнийг загнах. Үглэх эмгтээчүүдийн зүгээс бол үглэх тийм ээ ийм техник аягүй их байгаа байхгүй тэгэхээр энийг болиулахын тулд бид нар ямар аргаар авах хэвээр хүн өөрийгөө тэр шархыг долоох хэрэгтэй байна. За шархыг долоодаг тэр юм чинь одоо мөнгөс гэдэгтэй байгаа байхгүй тийм шархыг чинь би чам өн хөтөлбөр дотор орж ирээд менторуудтайгаа ярилцаа тэр шархаа эдгэх ажлыг хийгээрэй хонгороо заа ёо нөхөр чинь чамайг загнаад байдаг одоо хүүхдийг арчиж байгаа юм шиг зарим нөхрүүд гэдэг байхгүй яа хүүхдийг загнаж байгаа юм шиг аав ээж их юм аяа өвлөө авцсан заа ёо яг тол заа түрүүний тол гэдэг чинь яг үнэн байна л гэдэг юм уу яг тэгээд байгаа шин тийм яг энэ даахгүй аав нь хүүхдүүдээ амар барьж авч загнадаг тийм а тэгээ эхнэрээ яг хүүхчийг арчдаг жоо хүүхч ингээд өсө чи дугуй ээж юу ярьж байгаа юм зүгээр сууж ичи хүүхдүүдээ зэрэгцээ наа хүүхдүүдээ дугуй олох чи дараа нь ярина хөө эхнэрээ заа ёо ингээд тийм ээжүүд байна заа ёо чамтай яаж харьцаад байв гэхээр өөрийнх нь аав нь тгийж харьцаж байсан ээж нь тгийж харьцаж нэг masculinity femininity гэдэг юм уу эрэгтэй эмэгтэй хоёр хүний мөн чанарыг буруугаар буруу маягаар хий маягийн ашиглаад буруу хувьсэл руу оролцсон эргэлт рүү оролцсон тэрийг яаж засах вэ гэдэг гаргалгааг мэдэхгүй байж байгаа ухаангүй хүмүүсийн хий маяг яадаг болохоор зөвхөн нэг төрүүчийн хийжсэн тат юу гэж дуурсан бэ тэрийг би давтаа дуурья гэдэг хий маягаар ажилладаг өөр сэтгэж чадахгүй бол зүгээр дараагийн өмнөх хүмүүсийн хуулбар гоо Тэгэхээр бидний зовлон энэ байгаа хгүй. Иннээс гарах гаргалгаа, энэ ядуу тэр нэг балчим тэр нэг гараараа газар самарддаг тэр нэг хим аяг байгаа даа шүү дээ, тий? Уурлах шаардлагагүй нэр уурладаг. Ойлгоогүй ээжэд олон юм ярддаг. Тий? Хүндлэхээсээ өмнө тэр хүний хүчээр одоо үг дуугүй болгодог. Тэр хим аягууд аа тий? Ойлгохоос өмнө атгаж авахгүй ч гэдэг. Тэр дарангуулагчийн хим аяг бид нарт амар хөө байгаа хгүй. Юу мэд өөрөө ирэхгүй нөөлдөг хүн. Одоо дарангуулагчийн гар дотор ордог хүмүүс яа гэдэг өөрөө ирэхгүй өрөвдөлтэй байдалд ордог. Яагаад өрөвдөлтэй байдалд орсноо мэдэхгүй. Сэтгэц хямралын хим аяг руу орсон. Тэгээд дарангуулын дор удаа явцсан хүн хаана юу болох байгаад би юу буруу хийснээ мэдэхгүй хэтэл өрөвдөлтэй хүн. Зол заяа зол тавлингийн өрөвдөлтэй хим аяг руу орсон. Эннээс болоод хямралын цикл нь эсрэгээр эргэлдсэн хүмүүс гэдэг байхгүй. Тэгэхээр энэ нэг асуулт байгаа даа. Тэ? Аль нь ч вэ бүгдээрээ буруу? А аль нь ч вэ бүгдийн засах боломжтой? Бүгдийн засаа өөрчлөх боломжтой? Гэтэ өөрчлөх эрх нь тэр хүнд өөртөө л байдаг өөр хүн байдаг. Өөр хинч тэрийг хүнийг өөрчлөх эрх байхгүй чадлаа байхгүй. Зөвшөөрлийн төлбөр тэр хүн бүгдийг тархийг хинч угаах эрх байхгүй тэр хүний тархийг. А гэтэ тэр хүн өөрийн эрхгүй өөрийнхөө хүч чадлыг алдсан өөр хүн тархиа залгуулсан юм байхгүй. Өөр хүн зархиа, эрхмэтлээ, энерги, эрч хүчээ залгуулаад сурцсан хүн. Өөрөө хорстолтонд орсон хүн. Тэ бусдыг хорстоод байна гэдэг мэдэхгүй болсон байхгүй. Тэ тэгэхээр ямар энерги хүчийг яаж ашиглаад байна гэдгийг мэдэхгүй дэлхийн ертөнцийн цикл дотор төөрөд яваад байгаа хүмүүс хаашаа хин намайг юу гэж хэлэн тэрнлүү дайлжгүй очин тэ өөрийнх нь амьдралын утга учир байхгүй зориг байхгүй болсон. Яа энэ бодит үнэн маш олон хүмүүст байгаа байх гэж бодож тэгээд яс энэ дотор хөгжүүлтийгэрэ за энийг зогсоож чадах эзэн тэр хүн өөрөө л байдаг. Тийм учраас бид нар чи өөрийнхөө хүч чадлыг нөөцлж авах хэрэгтэй наа. Өөрийнхөө сэтгэлгээг ойлгох хэрэгтэй наа. Чи ямар ертөнцид амьдраад яг хаана яваад байна гэдгийг зөвхөн зөвшөөрөх хэрэгтэй наа. Чамд боломж бол байгаа байхгүй ш. А гэтээ энэ мөнгөний сэтгэлгээ гэдэг хөтөлбөрт орох эрхээ чи өөрөө өөртөө олгох нь чиний хариуцлага байна. Чи ойлгохгүй чи худлаа яриад яваад байдаг бол чи тэг хүн одоо хүн намайг аварна гэж итгээд нүдэ ханаад яваад байдаг бол тэрнээсээ сэрэх хэрэгтэй. Бид нар чамайг аварч чадахгүй чи өөрөө өөрийгөө аврахын төлөө чи хөдөлмөрлөх хэрэгтэй байгаа байхгүй. Тэрэн дээр л бодит үнэн байгаа. Уулзалт яг энэ дээр сэглэн заа.
тий? Бид нэр хэний ч тархийг угаахыг хүсэхгүй байгаа хгүй. А гол зорилгоны дэ чи өөрийнхөө тархийг одоо бохирдлоо сэргийлж хамгаалж сурах хэрэгтэй байна. Тэ хинээрч тархиа угаалахгүйгээр ийм болоод диштэй ийм болоод ингэх ёстой юм шүү гэдэг асуултыг өөртөө хэлээд өөрийгөө илэршүүлэх хэрэгтэй байхгүй. Яаж? Nice. За окей. Вау, баярлалаа. За бүгдээ ингээи 2 дугаар хэсэг рүүгээ орцгоё. За таан тогоо маань хэрвээ та одоо хөтөлбөрийн танилцуулга явагдана. Тэгэхээр нөгөө түрүүн бас үн өмнө тэ энэ яадаг хөтөлбөрийг асуужсан хүмүүс маань одоо ч ингэ сайхан танилцуулга явагдах болно. За тэгээд бас манай өнгөрсөн оны оролцогчд олон манай менторуд маань өөрсдөө бас бодит өөрчлөлтүүдээс хуваалцах болно. Илүү бас гоё татан татны ярианыг өрнүүлнэ. За тэгээд Моникад үнэхээр их талархлаа. Энэ сайхан цагаа зориулсан. За одоо харин хөтөлбөртэйгээ хэрвээ та бүхэн маань би гарлаа шүү. За энд байж байгаа бүх хүмүүстээ өнөөдөр надтай цагаа өнгөрөөсөн бүх хүмүүстээ баярлалаа гэлчээ. Таныгаа хараа гоё асуултуудаар намайг ирчилж хүчиж өгсөнд баярлалаа. Гоё хариултуудыг аваад өөрийнхөө тархи шингээх гэж хичээсэн чинь чамд л хэрэг болно. За тэгээд амжилт хүсье. Зөндөө их юм сураараа. За хөтөлбөр дээр орвол бид нар энэ шиг гоё гоё ярианыудыг хийн. Маш олон юмнууд болно. Тэгэхээр өөрийнхөө сэтгэл санааг сайн бэлдээд өөртөө зориулаад амьдраараа. За хонгороо би шуурган битгий алтаж амьдртгүү. Шуурганаас өөрийгөө тусгаарлаж аваа хамгаалах техниктэй вакцины жуултыг, тархины вакцины жуултыг хийчих гэх юм уу? Хайш энэ. Эсрэг утгаараа яс чиний хаанаас ирснийг ойлгож ин гэдэг чи өөрөө ойлгох хэрэгтэй байхгүй. Тэ? Бид нэр хэцүү цагаар туусан байж болно, ямар ч шуурган дотор явсан байж болно. Гэхдээ чам зам боломж байгаа гэдэгт итгээрэй за. Өөртөө сурах эрхийн нөгөөрөө за. За тэгээд хөтөлбөр дээр иргэд уулзсагаа тий орох гэж байгаа хүмүүстээ амжилт хүсье. За тэгээд дараа уулзъя за. За манай залуучууд аюу гоё гоё асуулт хариулт надаас илүү гоё ухаантай залуучууд энд байгаа намайг гараа явсны дараа битгий санаа зовроо за. Гоё оо хүчтэй залуучуудын гарт чи байгаа шүү за. Өөртөө итгээрэй за. За. За баяртай. Окей. За одоо харин нөгөө хөтөлбөртөө танилцсан хөтөлбөртөө оролцох гоё тэгээд метродаас манд бас асуулт асуумаар нэг гэж байгаа хүмүүс маань яг нөө өрөөнд тусдаа өрөөнд орно гэсэн. За манай Эрдэнтэй өрөөгөө бэлдээд одоо нэгчин тэгээд зааврын сонсоод манайх өрөөнд ороод үлдсэн бүгдээрээ энэ үнсээс хэвтэй үлдчих шүү заяа. За ашгийн микийг хачис хоорой. За Эрдэнтэй өрөөгөө нээсэн үү? Нээсэн хөө. Аа за окей. За хөөхөн мөнгөний маань өрөөнд орё гэж энэ. За өрөөнд ормоор байгаа хүмүүс манаас чатанд ирчихэж олон. Манай Эрдэнэ тоёо та хэдийг бас өрөөлөөч нь оруулаад хөр дэлгэцэн дээр нь join гэсэн үг гарч ирэх юм шүү. За тэгээд тэрэн дээр нь join гэдэг дээрээ дараалж цаашаа явчихна гэсэн. За би харин өнөөдрийнхөө хоёр гайхалтай илтгэгчийг та бүхэндээ танилцуулмаар байна. За нэг нь манай Альбан Таягээд цаахан бүсгүй байгаа. Тэр маань өнгөрсөн 2021 оны үнийн сэтгэлгээ хөтөлбөрийн оролцогч байгаа. За бас ментор болох гээд хүсэл хэрмэлзэлтэй өөр бусад те хүсэл хэрмэлзлүүдээ одоо ингээд биелүүлгээд ингээд явж байгаа. За харин манай мөнх цул гээд бас манай тусалжуулалт академийн ментор бүсгүй байгаа. А зулаан маань Астр улсад амьдардаг. Тэгээд энэ хоёртойгоо нийлж би та бүхэндээ хөтөлбөрөөр танилцуулахаас гадна та бүхнийхээ бас асуултанд хариулна гэсэн үг. За альмин туяага өрий. За сайн байцгаана уу? Орой минь. Моникагчиг орж ихээ зүгээр юм. Хамаггүй юм сэрхэл. Бүр анхаарал мөн амраа нараа суудсан. За бүгдэнд нь орой минь. Тэгээд энэ вебинартаа хүрэлцэж ирсэн та бүхэндээ баярлалаа. Тэгээд өөрийгөө харилдаг юм хөөх хөөхнүүдээ харсан ч юм уу хайр хүрээд штт. За тэгээд өнөөдрийн вебинаар маань хоёр дахь хэсэг маань ерөөсөө энэ яг ямар хөтөлбөр явагдаад байгаа юм бэ? Яг ямар хөтөлбөрийн талаар дүнгийн бас ингээд яриад өнгөрчгөө гэдэг талаар танилцуулах байгаа. Өнөөдрийн энэ хөтөлбөр маань мөнгөний сэтгэлгээ гэдэг жилдээ ганцхан удаа явагддаг ийм хөтөлбөр байгаа. Энэ хөтөлбөр маань одоо 3 сарын 15-наас эхлэх гэж байна. Тэгээд одоо энэ хөтөлбөр маань ерөнхийдөө 6 дахь жилдээ явж байгаа. Тэгээд 6 дахь жилдээ явагдахтаа бол одоо бид нар бол нэг давуу талтайгаа энэ юу гэхээр онлайн хэлбэр явагдана. Дэлхийн өнцөг болон бүрээс Австралиас, Америкаас, Шведээс, Дахнаас, Улаанбаатараас гээд бүх салбараас онлайн хэлбэрээр оролцоно. Тэгээд энэ маань юу гэвэл бид нар нөгөө ковид гарсантай холбогдуулаад бүгд онлайн системийг ашиглаад сурцсан байгаа. Нэгдүгээрт, хоёрдугаарт бол 2000 он гарснаас хойш технологийн хөгжил бүүм хийсэнтэй холбогдуулаад энэ бол бүх зүйлээ цаашлаад бүх юм одоо онлайн системээр шилжиж байгаа маа юм болохоор мөнгөний сэтгэлгээний хөтөлбөр
суулгаад ийм гоё олон олон өнцөг болон мөрөөс оролцох ийм олон гоё хүмүүстэй найзууд болж танилцуулаад болох ийм гоё боломж бас нэгдвэрт нэгдэж байгаа. Тэгээд та гэр бүлтэй одоо үн цэнэ гэдэрсэн шүү дээ. Гэр бүлтэй үн цэнэтэй цагаа өнгөрүүлэнгээ ийш тийш явж цаг алдахгүйгээр онлайнаар маш үр дүнтэйгээр энэ хөтөлбөрөөс суралцах боломжтой байгаа. Тэгээд ер нь бол хүмүүс одоо ингэдэг те би яг ингэж яг л ийм юмд хөрмээрээ өнөөдөр мэдээж хүн болгоо өөрийнхөө амьдралд тодорхой хэмжээний өөрчлөлтийг хийх гэж байгаа бол нхий хүссэн болоод хүсэж байгаа хүмүүс зөндөө байгаа. Тэгсэн мөрчлөөсөө ингээл би яг тийм юм болмоор байна. Яг энэ од шиг болмоор байна. Эний хүн шиг амьдрамаар байна. Ингээд өөрчлөлт хиймээр юм гэдэг мөрчлөөсөө яг л хоосон яриа л гэдэг. Тэгэхээр яг бид нар ярихын тулд юу яг авч үлдэх вэ гэхээр алхам хийх хэрэгтэй байгаа юм байна. Алхам хийхийн тулд яг Моника Бацуу хэрэгч юм байна. Ийм маш ийм чадварлаг ийм менторуудаар бид нар тархиныхаа энэ нэг хоёр зангилааг тайлуулах шаардлагатай байгаа хгүй. Нэг зангилаа хүний амьдралд ингээд явснаар ямар олон ийм хор хохирлыг авчирд юм бэ? Энэ нь одоо ингээд урт хугацааны хугацаанд явснаар ямар их олон жилийг ингээд нөгөө асуудалтайгаар өнгөрөөж болох юм бэ гэдгийг энэ хөтөлбөр дээр бол мэдэрдэг байгаа. Тэгээд энэ хөтөлбөр маань ерөнхийдөө бол хүмүүсийн одоо ямар ямар туршлага суудсан, ямар мэдлэгтэй энэ тэрийг нь ерөөсөө энэ одоо цаг хугацааг товчлоод ойлголоод өгөө туршлага болгоод үлдээд ийм гайхалтай хөтөлбөр байгаа. А дээрэс нь болохоор яагаад энийг одоо та бүхнийг нь 22 оны би одоо 21 онд бол бас энэ хөтөлбөрт хамрагдсан. Тэгээ 22 оны энэ мөний сэтгэл хөдлөлийг энэ пуужинд суугаарай гэж уриалаад байгаа юм би гэхлээр энэ болохоор 40 жил сураагүй, заагаагүй, 30 жил заагаагүй энэ ерөөсөө асар олон жилийн хүмүүсийн ойлгохгүй яваад байгаа асуудлуудыг 3 сарын дотор багцлаад маш хурдтайгаар бүх талаас нь ингээд тайлбарлаад өгсөн олон улсын бүх талын энэ нөгөө судалгаагаар гарч ирсэн ийм том одоо хөтөлбөр байгаа даа. Энэ зүгээр нэг одоо хүний зохиогоо гаргацсан ийм зүйл биш. Энэ маш олон судалгааны үндсэн дээрээ зохиогоо гаргацсан ийм хөтөлбөр байгаа даа. Тэгээд дээрэс нь одоо 1900 өнөөдрийн бас сэтгэвтэйгээ холбогдуулаад хүүхэд бас таны сурахгүй байх шалтгаан биш гэдэгтэй адилхан 1990 он 91 оны үеэр сүүлийн үеийн судалгаа харахад бол асар олон гэр бүл нэг хүүхэдтэйгээр ингэ салж байгаа. Тэгээ асар олон одоо харамсалтай үр хүүхдийн өнчрөл болоод ганц бие ээжийн амьдралууд эхэлж байна. Тэгэхээр энэтэй холбогдуулаад цааш цааш тийм одоо боломжууд одоо олж харахгүй байгаа. Эсвэл олж харсан ч янз янзын сэтгэлдээ өнгөрсний янз янзын шахтаа болцсон байгаа. Иймэрхүү асуудлууд бол нийгэмдэр маш их байна гэсэн судалгааг би олж харлаа л да. Тэгэд би яагаад ингэ хөтөлбөрт орсон бэ гэхлээр надад энэ өмнө одоо би одоо 30 хэдэн жил амьдрахтаа хятадд надад сургууль сурахад яг энэ асуудлыг заасангүй. Би шинжлэх ухааны технологийн сургууль сурахад яг энэ хөтөлбөрийн асуудлыг заасангүй. Бас энэ тэнд ингээл хаан сургуульд болно ингээл хошууд өрөл очиж сууж байгаа. Яг энэ мөнгөний сэтгэлгээнд заадаг шиг ийм хөтөлбөрийг ерөөсөө зааж байгаагүй юм. Тэгэхээр би нэгэнт одоо энэ Америкт ч байна уу хаан ч байна уу гадаадд очиод хайгаад юугээд энэ олон мөнгө төлбөр байхгүй учраас энэ хөтөлбөрт би гэрээсээ онлайнаар хүүхдүүдтэйгээ байнга асар хурдтайгаар энэ олон мэдлэгийг аваад энэ 22 оны пуужинд амжиж суугаач ээ. Асар хурдтай өнгө сэнийг бид нарт өгөх гээд байна гэдгийг хэлэх гээд байна. Дээрээс нь одоо энэ олон одоо салалтууд байна. Янз янзын өнгөрсөн хүний амьд хүн болох өөр өөр амьдралыг туулсан байгаа тийм. Тэгэхээр хүмүүсийн амьдралын туулсан шархуудыг өнгөрсөн энэ шархуудыг нь имжлээд гэдэг юм гайхамшигт хөтөлбөр байгаа даа. Хүн болго одоо өнгөрсөндөө зурагтаал одоотойгоо ингээд эвлэрч чадахгүй, ирээдүгөө зөв алхам хийж чадахгүй, алхаж чадахгүйгээр маш олон жилийн туулсан харамсалтай амьдрал байна. Дахиад цаашаа бити ингэж харамсаач ээ. Өнгөрсний чинь энэ хөтөлбөр бол имжлээд өгч байна. Тийм учраас яг одоо цаг дээрээ төгсрөөд өөрсдийнхөө төлөө, өөрсдийнхөө жаргалтай амьдрах ихээ өгөөч ээ. Бас цаашлаад та бүхнээр дамжуулаад хүүхэд ч наад жаргалтай байх ёстой. Тэгэхээр энэ эрхээ өөрсдөө өгөх боломжийг мөний сэтгэлийн хөтөлбөр маань өгж байгаа болохоор цаа бүхнийг болоод бүр тэр тусмаа энэ 3 сая монгол хүмүүсийг бүгднийг нь ороод ирэх гэж уриалж байгаа. Би бас өнөөдөр бас энэ хөтөлбөртө орно гэдгээрээ бодоод би нэрээ одоо энэ хөтөлбөрт яалаа гэж бодож үтсэн. Тэгэхээр яасан гэсэн чинь би болохоор болж ийн гэдээ яваадсан баг. 19 онд анх Моникогийнхаа номыг уншижсэн. Мөнгө боломж ба бэрхшээл гэж номыг уншаад тэнгүүтээ аа энэ угаасаа л надад байдаг юм байна гэж бодоод
нэг тоогоогүй өнгөрсөн 20 оныхон хөтөлбөрт нь бол email-ээр бүртгүүлж ид нөгөө 30 оногт амьдралаа өөрчлөх хөтөлбөрийг өнгөд. Аа за за би ер нь болж байгаа юм чинь гэд ингээд нэг өнгөрөөцөн. Аа тэгээ 21 оны хөтөлбөрт бол би заавал орох ёстой юм байна гэдэг шийдвэр дээр гаргаад энэ хөтөлбөртөө бол амжиж орсон байгаа. Тийм болохоор энэ хөтөлбөртөө орсноор би болоод ийн гэд яваад исэн чинь миний амьдралд ямар их болохгүй асуудал их байсан юм бэ. Би яг энэ дундуур аяхтай хоолоо идээ, дундуур аяхтай усаа угаал өө болж ингээл нэг одоо илүү шалтак хэлэл яваад исэн бол яг энэ дүүр аяхтай усыг өгч чадахгүй байсан биз. Насаараа бүр харамсалтай, насаараа ингээ явах бол юу хэцүү замч надад тохиолдож болох байсан юм байна. Тийм болохоор би энэ хөтөлбөрт орж ирээ амжаа суусандаа маш их баярлаад байгаа. Тэгээд Моникагч маань ерөнхийдөө бол амьдралын дасгалжуулж та бүд мэн сайн харсан бах те. Амьдралын дасгалжуулагч бас хувь хүний дасгалжуулагч гэж явж байгаа. Тэгээд маш олон юм шагналуудыг бас хүртээд олон ус энэ шагналуудыг ингээд хүртсэн юм мундаг дасгалжуулагч байгаа. Тэгээд мөн мөнгөний сэтгэл боломж баг бэрхшээл тэгээд мөнгөний сэтгэл мөнгө ба миний үн цэнэ гэсэн юм номнуудыг бичиж гаргасан байгаа. Тэгээд боломж ба бэрхшээл гэдэг аудио хичээлүүд бас одоо энэ жилдээ ганцхан удаа явагддаг мөнгөний сэтгэлгээ болон гэр бүлийн динамик миний бизнес гэсэн юм цуврал сургалтуудыг онлайн сургалтуудыг явуулдаг байгаа. Моника гэж юм байна надад яг юу таалагдаад би яг Моника гэжтэй зуралдаад юм гэхэд асар их хурдтайгаар өөрөө мэдхгүйгээр би хөгжөөд байгаа. Дээрэс нь энэ хүний 3 сая монголчуудыг энэ сэтгүүн дороотлоос гаргая гэдэг энэ одоо энэ зүйл намайг бүр ингэж өөрөө ихгүй ингэ татаад байгаа байхгүй юу? Яа тэгэхээр жижигхэн энэ одоо юмыг мэдчихин гэдэг мөртлөөсөө тэрийгэ үндсэн гол чанарыг мэдхгүй хэрэгжүүлж чадахгүй яваад байгаа амьдралаа хохироогоод байгаа зовлонтой амьдраад байгаа сэтгэлийн шарахтаа яваад байгаа өөрийгөө боломжоо нээж чадахгүй байгаа өөрийнхөө тэр нөгөө эрдэнсийг өнгөлж чадахгүй байгаа ийм одоо харамсмаар явцуд миний амьдралыг харж байгаа хүмүүст ингэ дүүр харагдаж байгаа байхгүй ийм болохоор яг энэнийг бас ингээ ойлгоосаа хүмүүст ойлгуулахт нь би ч гэсэн өөрийнхөө чадлаараа ингээд дуу хоолой олоод юм тусалоод явах юмсан ингээд юм вебинар хөтөлбөрүүдэд бас ороод явж байгаа. Тэгээд энэ хөтөлбөр маань ерөнхийдөө бол 3 сарын хугацаантай эрчимтэй юм явагддаг сургалт байгаа. Тэгээд ер нь бол айл гэж ганцаа Я нэрийн дасгалцнаа гэдэг. За ер нь бол тэгээд сая хэдүүлээ харлаа шүү дээ. Моника дасгалжуулагч өөрөө ямар их асар их дуршлагтай юм бэ? Яг одоо энэ салбартаа амьдралын дасгалжуулагч чиглэлээрээ яаж юм суралцаж мэргэссэн. Тэгээд хэдэн жилийн дуршлагтай юм гэдэг энэ слайд дээрээ сая хальт харсан байх гэж бодож байна. Тэгээд гадаад төвд маш олон үйлчлүүлэгчтэй ажиллажсэн дуршлагууд байна. 10 хэдэн жилийн тэгээд дасгалжуулалт хийжсэн дуршлагууд байна. Одоо тэгээд олон улсын хөтөлбөрүүдээс бас шагнал урамшуулал авчихсан. Тийм мундаг амьдралын дасгалжуулагч биднэрт энэ хөтөлбөрийг ингээ багцлаад аваад ирсэн. Бидний өмнө ингээ бэлтгээд зүгээр баг ингээ аягтай хоолоо аваад идэхэд бэлэн болгосон юм шиг юм. Одоо хөтөлбөр гаргаад тавьсан бэлдсэн байгаад нь бас баярлаад шүүрээд авдаг мөчшүүл гэж хэлий да. За тэгээд би болохоор өөрөө эхлээд юуны төрөнд өөрөө танилцуулъя гэх тээ. 2020 оны мөнгөний сэтгэлгээ хөтөлбөрийн оролцогч байна. За тэгээд тэрнээс хойш ерөөсөө дасгалжуулалт яг таймаас ерөн салж холдож яваагүй дээ. Тэгэл наалтан пад болоод явж байгаа. Тэгээд мөнгөний сэтгэлгээ хөтөлбөртөө суугаа дараа нь шууд дараа хөтөлбөрийн дараа дуусна дараа флокен салтна гэж сургалт бас өгөгдсөн байгаа. Тэрэнд бас хамрагдаад флокен салтнд болсон байгаа. За тэгээд гэр бүлийн динамик бас суусан мэдээж суух байх аргагүй гайхалтай хөтөлбөрүүд байдаг. Тэ. За тэгээд миний бизнес хөтөлбөрт бас 20 ондоо хамрагдаад 21 ондоо ментраар ажилласан байдгийн. За тэгээд ерөнхийдөө мөнгөний сэтгэлгээ гэхээс илүү одоо нөгөө Моника дасгалжуулалт энэ 3 үндсэн хөтөлбөр буюу энэ 3 том хөтөлбөр одоо бид нар мэддэг шүү дээ заримдаа ямар агуулгатайгаар явагддгийм бэ гэх юм бие засаад гэрээ зас гэрээ засаа төрөөс гэсэн сэдвийн дагуу явагддаг тийм үү мөнгөний сэтгэлгээ ч өөрөө хувь хүний хөгжлийн хөтөлбөр явагдаад байгаа тийм хувь хүн өөрөө өөрийгөө бий болгох хөтөлбөр хүн өөрийнхөө асуудлыг таньж мэдээгүй өөрийгөө хинбэ гэдгээ ч мэдэхгүй өөрөө амьдралд ямар ханддагаа ч мэдэхгүй тийм
байж ийж иргэн тойрныхоо хүмүүсийг одоо өнөөдрийн сэдвийн дагуу ярих юм бол хүүхдтэй хүмүүжүүлэх гэж үзээд тараад байна шүү дээ. Гэтэл тухайн хүн чинь өөрийнхөө өчрийг олоог байж ийж хүүхэд хүмүүжүүлэх хаа байсан байтал тэр хүүхдийг одоо өнөөдрийнхөө байгаа тэр өнцгөрөө хүмүүжүүлэхэд дараад байгаа тэр хүнийг хайрцаглаад иргэн тойрных хүмүүсийг хайрцаглаад амьдрал яг үнэхээр хүмүүнийг хэрэгтэй хүн болгож өсгөөд өгнөг үгүй байгаад байгаа байхгүй юу. За тэгээд бие засдын хөтөлбөр нь мөнгөний сэтгэлгээ гэдэг ярилаа тийм. Гэрээ засдын хөтөлбөр нь гэр бүлийн динамик гэдэг бүр бас аюул том агуулгатай гэр бүлийн сэдвийн дахуу яригддаг. Тэнд орж ирсэн хүн болгоны одоо гэр бүлийн асуудлууд тийм зэгцэрдэг тийм агуу хөтөлбөр байх. За тэгээд төрөө засдаг хэсэг чинь нөгөө нэг миний бизнес хийдэг хөтөлбөр байгаа байхгүй юу. Бие засаад гэрээ зассан хүн тийм ээ одоо нөгөө эргэн тойрныхоо өөрийнхөө учрыг болоод эргэн тойрныхоо учрыг олцсон хүмүүс чинь миний бизнес хөтөлбөрд ордог буюу бизнес хийх сэтгэлгээтэй болдог. Бизнес хийгээд явж байгаа хүн яах вэ? Эргэн тойрны жижиг шажиг асуудлаасаа салцсан хүмүүс чинь тэр бизнес хийж чадаад байгаа байхгүй юу? Нарийн ширийн юм дээр бүдэрч унаад байхгүй тий. За тийм болдог байгаа. Тэгэхээр өнөөдрийн хувьд бол бид хоёр мөнгөний сэтгэлгээ хөтөлбөр буюу бие засдаг хэсэг буюу хувийн хөгжилд маш их том хөрөнгө оруулдаг тэр хөтөлбөрийг танилцуулаад сууж штэ тий. За тэгээд хөтөлбөрийн хувьд хизэнээс эхэлдэг юм бэ гэхээр яг 3 сарын 15-наас хичээлийн тавигдаж эхэлнэ. Үргэлжлэх хугацаа нь 3 сарын хугацаатай байгаа тий. За тэгээд төлбөрийн хувьд 2 сая 750. За тэгээд дүнгэж орж ирсэн хүмүүс бол маш ихээр асуудал хизээ эхлэх юм ямар тэр хугацаанд үргэлжилдэг юм ямар үнэтэй юм гэдэг асуултуудыг тавьдаг хүмүүс сайн сонсоод аваарай тий. 3 сарын 15-наас 6 сарын 15-ны хооронд хөтөлбөр явагдана. 3 сарын хугацаатай явагддаг эрчимтэй сургалт байгаа даа тийм ээ. За тэгээд төлбөрийн хувьд 2 сая 750 мянга. За дээрээс нь төлбөрийн хувьд 3 өөр төрлийн сонголт байгаа. Тэрийг дараагийн слайдын дээр гарч ирэхээр бас тодорхой тайлбарлаад мэдэж бодож гээ. За тэгээд мөнгөний сэтгэлгээ хөтөлбөртэй хин тохиромжтой юм бэ гэхээр монголчууд бидэнд буюу хүн бүр тохиромжтой байна. Өөрөө өөрийгөө өсгий хөгжүүлээ дараа дараагийн төвшөндөө энэ чинь энэ нийгэм чинь нэг л өөр байгаад байна. Би арай хоцроод байна тий. Энэ юу болоод байна? Эсвэл би энэ амьдралдаа очроо олж чадахгүй байна гэж байгаа хүн болгол энэ хөтөлбөрт орох хэрэгтэй байгаа байхгүй юу? Тэ мэ? Би одоо Австралийн Вен хотод амьдардаг, Вений их сургуульд сурдаг, мастерар сурдаг оюутан байна. Яг үнэн дээ. Гэтэл би энд ингээд олон улсын мастераар, олон улсын хөгжлийн мастераар сураа явж байхад эн чинь одоо ингээд сонсогдоход их л гоё мэрэгжил байгаа даа гэдэг тийм. Гэтэл яг гүн рүү нь яваад орохоор энэ сургалт бид нар их сургууль дээр очиод ингээд сураад энэ мэрэгжлээ эзэмшгээд явхаар зүгээр бүр юмны амар гүн рүү яваад орчихоохгүй нэг шинжлэх ухааны гүн рүү нь яваад орчин. Тэгээд тэндээсээ гарч ирээд ингээд бодит байдлаа харахаар миний амьдралдаа яг авцалтад байна уугүй юу гэдэг эн чинь бүр асар ялгаатай байдаг аахгүй юу? Тэгээд нөгөө хилээд байгаа штэ их сургууль сураад сураад чиний амьдрал дээшлээд байгаа юм уу гэдэг чинь ялгаа нь энэ багхгүй юу. Би тэр их сургууль дээр нэг шинжлэх ухаан судлаа, тэр нэг шинжлэх ухааны гүн рүү нь яваал олон улсын хөгжлийн гүн рүү нь яваал орчдөг. Тэр өнөөдөр би тэндээс гарч ирээд миний амьдралын өдөр тутмын асуудлыг шийдээд байна уу? Миний амьдрал, миний гэр бүлийн тэ хөгжүүлээд байна уу? Урагшлуулээд байна уу? Миний хүүхдийг хүмүүжэхэд нөлөөлөд байна уу гэвэл бүр айгуу тойроо асар их том ялгаа урт замын ялгаа байгаа тэр хооронд тэр хоёрыг авцаж нийлүүлэн гэдэг чинь хүний бас их олон жилийн хөдөлмөр ухаан шаардсан тийм ээ. За тэгээд олон улсын мастераар би ингээд сурч хаад өнөөдөр би хүүхдээ хэн болгож хүмүүжүүлэх гэдэг юм гэхээр би тэгэл уус төр ярина тийм үү тийм олон улсын хөгжил ярина. Тэгээд тэр миний хүүхдэд ямар нөлөөтэй юм гэхээр ямар ч нөлөөгүй байгаа байхгүй юу. Эцэс тэр хүүхд өнөөдөр яг зөв зохистой боловсрлаа аваад тийм нас насандаа тохирсон хөгжлийг нь ээж аав нь үг чаддаг байх нь чухал болохоос өнөөдөр би харж байгаа өнцгөрөө сурж байгаа юм аа юм уу энэ тэндээс авсан мэдээлэлээ хүүхдүүдэд чи ингэ гэдэг гжилээд байх нь зохистой зүйл биш байгаа даахгүй манайхаа тий. Тэгэд яаж байгаа юм гэхээр их сургуульд бид нэр үнэхээр өөр өөрийн одоо нэг сонгоод авсан салбар шинжлэх ухаан руугаа явж ордог. Тэр юм чинь том том агуулгатай байгаа учраас өнөөдөр амьдралаас жоох хол байгаад байна. Гараад ирээд тэр их сургуулийг төгсөөд гарч ирээд амьдрал дээр бодит байдал дээр чи их сургуулаас олж авсан мэдлэгээ хаана газар компанид тийм ээ нэг байгууллагад хүргэж өнөөдөр хүүхдтэй далахны мөнгөтэй болж байгаа шүү дээ тийм үү. Гэтэл мөнгөний сэтгэлгээ хөтөлбөр өнөөдөр яг амьдрал дээр бүр бодит байдал дээр цаг минут дутанд хэрэгждэг тэр арга барилд та нарын тархийг хөгжүүлээд сургаад байна тийм. Амьдралд ойрхон сэдвийг чинь бүр өргөн цаг хүрээтэйгээр ярьж байна гэдэг аахгүй юу. Тийм учраас монголчууд бидний бүгдээрэнд хэрэгтэй хэрвээ энэ хөтөлбөрийг би хийсэн тийм гадаад хэлээр байдгүйсэн бол би гадаад найзуудаа хүртэл суу гэж хэлэх байсан. Гэхдээ миний мэдхээр гадаад хэлээр яг ийм багц хөтөлбөр бий бол одоогоор яг мөнгөний сэтгэлгээ шиг ийм багц хөтөлбөр бол олж хараагүй л энэ яг хо тодорхой хэмжээгээр мөнгөний сэтгэлгээ төстэй ингээд жижиг жижиг агуулгаа хөтөлбөрүүд бол байж л байгаа шүү дээ хаас үгүй тийм ээ. За тэгэхээр бид нар нэг талаараа азтай монголчууд тийм мөнгөний сэтгэлгээ гэдэг хувийн хөгжил рүү таныг одоо
та өөрөө хин бэ? Иргэн хорныхоо хүүхд хань ижилдээ яаж нөлөөлөх гэдэг юм? Ирээдүйдээ та яаж амьдрах гэдэг юм? Ямар алсын хараатай байх гэдэг юм? Тэний зорилго чинь юу юм? Өнөөдөр яг зорилготой амьдраад байгаа юм уу юу гэж ингээл ерөөсөө дотор хүн рүү чинь өнгөж тэнийг яг ингэж илтгэж гаргаж ирдэг тэр бүх агуулгач энэ бүтцөр дээр байгаа. Тэгэхээр зөндөөх блогчтой хүмүүс байгаад байдаг шүү Монголчууд чинь. Тэр болгон блогч юм бас тайлэгдэн тэ гацаатай гэж хэлээд байгаа шүү. Янз бүрийн гацаанд ороод өөрсдөө ингээ хориод хүлчсэн хүмүүс байгаад байдаг. Тэр болгон чинь зүгээр сайхан задарч ирнэ. Саяны Моника дасгалжуулагч ярьжсэн ярианаас та нар бас нэлээ ойлголт авсан байх тэ. Энд чинь дасгалжуулагч явагдаад дасгалжуулалт явагдаад байна шүү. Тэн дээр хүмүүс нэг асуудлыг яаж шийдэж байгааг харсан тэ. Яг энэ мэдчлэн ингээ хөтөлбөрүүд дээр хөтөлбөр дээр дасгалжуулалтууд явагдаад ирэхээр та үндсэндээ үнэхээр маш их чөлөөлөгдөж ирдгийн шүү л гэдгийг хэлээ. Тэгээд хин алимтиа ярих гэж байна тийм үгчлэгээ. Тэгээд ер нь бол энэ хөтөлбөрийг миний бодлоор бол Монгол хүн болгон энд нэг сурах ёстой. Яг тэгэхээр бидний амьдарч байгаа гол шалтгаан юм бэ гэхээр үр хөөхт юрээс үнцэн үр хөөхтөл бидний амьдарч байгаа утга учир шалтгаан байгаа юм. Гэтэл манай монголчууд бүр ингэ системээрээ буруу байгаа таахгүй юу? Бид нарын суур сурах ёстой юмыг заагаагүй эцэг их зааж өгөөгүй сургууль боловсрал цэцэрлэгийн систем байхгүй. Тэгэхээр бид нар энэ ямиг их сургуульд нэг их том том юм яриад их сургууль сураад би хятадд цаа нэр очиж сурлаад гэсэн. Ерөөсөө би ийм сураачгүй. А гэтэл энийг Монгол хүн болгон сураагүйгээс болоод дахиад нөгөө сураагүй системээр хүүхдүүдэд буруу өсгөхэд байгаа байхгүй. Тэгэхээр хүүхдүүдэд яг үнэхээр бид нар өөр дөрөө алдаад сурч чадаагүй бол одоо өөрөө сураад хүүхдүүдэд зөв өсгөх боломжийг битгий алдаач. Бид нар шиг адилхан өөрсдөө нэг одоо бид нар нэг юун дээр гонц төвлөрөөд байгаа юм гэхэлээ өөрсдөө амар их шалтак ярддаг гой гой амьдралыг хүсэж мөрөөдөн өртлөөс шалтак яриад өө мөнгө байх цаг байх боломж байх тийм юм бол тэгэл лавшаага идэл өнөөдрийн байгаа зовлонтойгоо зуралдаа л амьдрал та хэрвээ үнэхээр л тэр гой амьдралыг хүсээд байгаа юм бол янз янзын тэр одоо байгаа шалтгаанаас гармаар байгаа юм бол ерөөсөө л энэ мөнгө гэдэг юм дээр битгий төвлөрөө. Өмнө жил би сурж байхад 2,500 мянган төгрөг сурж байсан. Энэ жил 2,750 болсон байна. Дараа жил ч бас мөнгө нь өсөхийг хэлж мэдэхгүй. Гэтэ энэ бол миний бодлоор мөнгөндөө биш. Үн цэн нь бол энэ мөнгө төлбөрөөсөө илүү асар их үн цэнтэй юм байгаа учраас хүний энэ суур дотоод бодоод гадаад сэтгэлийн аюу их том хүч. Дээрээс нь та бүхний өнгөрсөн байгаа ирээдүй бүх талыг энэ гурван одоо энэ гурван савыг чинь цэвэрлэж өгөөд таныг бүр цоо шин хүн болгож гялалзуулж өгж байгаа ийм хөтөлбөр бол хаанч байхгүй одоо ийм болохоор би чадвал одоо бүх хүмүүс цуугаа гэдээ уриалмаа гэхдээ ч өөрийнхөө амжинд хайртай дотны хүмүүстэй цуугаач ээ гэдээ бүр ингэ чирэгээд ингэ үцээд байгаа байхгүй юу. Тэгэхээр та бүхэн ямар тохиолдолд эргэн тойрныхоо хүмүүсийг суулгадаг юм бэ? Хайртай хүмүүс ахын түрүүнд нэг юм руу чирдэг юм бэ? Өөрийнхөө оолж мэдсэн юм руу гэхээр те энэ чинь үнэхээр үн цэнтэй юм бэ штэ гэсэн тохиолдолд өөрийнхөө хамгийн хайртай дотны хүмүүсээс эхэлдэг үсттэй. Тэгэл би өөрөө 20 оны хөтөлбөрт суучингуудаа дараа нь 21 онд би шууд дүүгээ баг чихтэй суулгасан даа үнэндээ бол харуул яриад бол үнэхээр хүмүүс одоо мэдээд байгаа байхгүй те. Хүмүүс одоо ингэж ямар нэгэн давхар орлоготой болъё ч гэдэг юм санхүүгийн асуудалтай байна гэдэг юм хөртлөөсөө өөртөө байгаа тэр чадвараа одоо боломж болохоо мэддэггүй энэ болгоны чинь ингэж нүн сэтгэлийн хөдөлбөрт тайлаад өг энэ ухааныг заагаад өгчдөг. А дээрэс нь энэ дээр яадаг вэ гэхэлээ мөнгө одоо би бол энэ дотор ерөөсөө мөнгө хадгалж чаддаг байсан. Тэгэл мөнгө хадгалдаг болж байна. Сэтгэхгүй хувьд ч гэсэн ерөөсөө мөнгөний талаар ойлголт надад ерөөсөө ингэж оо за өнөөдөр цалингаан аваад явж ивэл болоо. Аа тэгээд илүү ингэж хунж яах юм. Ийм сэтгүүдтэй байсан бол би өөрөө илүү том боломжийг хаагаад байсан юм байна гэдэг ойлгосон. Тэгээд ерөөсөө энэ хөтөлбөрт орсноороо болохоор би маш их хариуцлага хүлээхгүйгээр ингэж гоншгондог байсан юм байна. Ерөөсөө хогрохын тулд би л ингэж хохроод байсан, зовоод байсан. Яваад идэг байсан юм байна. Аа тэгээд би ч гэсэн бас бустай адил одоо өнөөдрийн сэдвүүд дээр ирж чинь хүүхэд таны хөгжихгүй байх шалтгаан бишээ гэх юм. Би ч гэсэн ялах хүүхэдтэй. Гэсэн хэдий ч би одоо зөв ээж байх хэвээр байна. Бид нар ээжүүд гэдэг яагаад гэхэлээ хүүхдүүдийнхаа үлгэр жишээ аа нөгөө үлгэр дуурайлал нь байх хэвээр учраас би өөрөө буруу явах юм бол буцаагаад би өөний үр хүүхдүүд буруу үсэх юм биш үү. Тэгээд яахаа амьдрал дээр хүүхдүүдээ ингэж өөрөө олигтой хүмүүжүүлэхгүй дийж, олигтой сургаагүй дийж, дараа нь алдаа гаргаад болохгүй явах бол нэгэнт оюун ухаан төвлөрсөнийхэн дараа чи ингэж зовлоо, чи намайг ингэж зовоол гэж гоншихноо гоншихноч байгаа бол
тэр таны хох гэж хэлэх гээд байгаа байхгүй. Яагаад гэвэл өнөөдрийн өөрийнхөө хөгжүүлэхийн төлөө одоо ямар нэгэн тэр хүүхдийн буруу биш байгаа байхгүй. Одоо ингээм анзаараа хараад тахад тэгэхээр намайг ч гэсэн еврей гэсэн ингэж сурах гэж хөрөөсөө хийчихгүй заагаагүй. Би чи ийм байх ёстой шүү гэж хэлээгүй. Гэсэн хэдий ч би аа угаасаа л надад ингэж заагаагүй юм чи би өөрөө сурах ёстой юм байна гэдгийг харж гисэн байхгүй. Ийм учраас би намайг энэ миний ойлгохгүй байгаа одоо амьдд асуудал байгаа. Миний амьдрал бүр болохоо хагаад ингээл асуудал бүр амар их өндөрцөн биш. Тэгтээ надад болохгүй байсан асуудал байсан. Тэгэхээр би энэ асуудлуудаа яаж шийдэх вэ гэдэгт ингээд гарц гаргалгаа хайж явж гисэн байхгүй. Тэгээд энэ вебинарт ороод аа эндээс би гарц гаргалгаа хайж болох юм байна гэд энэ хөтөлбөрт бол би мөнгөгүй байсан ч гэсэн аа зээлэд орсон байна. Манай монгол хүмүүс яадаг гэхэлэр мөнгөгүй гэдэг юм шалтгаан дурдаад байдаг. Гэтэл бид нар болгоё гэвэл болдог байхгүй. Би ерөөсөө хүүхдийн хадгаламжийг аваад бас хүнээс зээлэд орсон. Тэгээл болгоол төлөөд гадаг байгаа. Энэ сэтгэхгүй манайг бол заагаад өгдөг байгаа. Аа. Тэгэхээр мэдхгүй нөгөө шалтгаан дурдаад байдаг яагаад гэдэг бас тэ. За. Баярлалаа тааш. Өндөр юм л хэлсэн. Тий, а Huawei гэсэн за баах үсэг үтсэн ээ. Sorry да ямар ч нэр байхгүй дуудчихдаггүй нь гараа өргөцсөн болсоод асуулт байгаа юм болов яасан юм бол гараа өргөцсөн мэн тий. Аха. Тий, за хэрвээ санаандгүй өргөсөн болов Huawei P20 юм уу? Харин тий. За нэр байхгүй болохоор нэрийн дуудчихдаггүй шүү. Манайд өөртөөх нь дэлгэцрөөр хараарай за. За хэрвээ асуулт байхгүй бол гараа өргөцсөн байх шүү гэдэг. Тий, асуулт байхгүй бол а нэрээ тавснаа за. Ано байна за сайн байна та. Яг энэ нөө би нүүр камера аяг болохоор хатгахгүй багш юм тий. За камер. Аа. За сайн байна цаано арай минь төрхий. За сайн байна та. Аа алтанд яг би саний яаж алтанд самбу алтанд яа гэсэн юм байгаа. Минийх өнөөдөр нүүрөө яахгүй лаа уншихгүй амаа яа да. Аа. Би тэр нэг яа би нэг аяг сонирхож байгаа л да. Мм. Өглөө хэдэн вебинарт юу гэн сонсоод 2-3 удаа өнөөдөр баг дөрөвдөг нь болж байгаа хаа. Ингээд сонсдог. За. Тэгэхээр ер нь бол надад аюух таалагддаг байгаа л да. Бидээд гол шалтгаан энийг сонирхоод байгаа гол шалтгаан болохоор би яг нэг өөрийгөө хөгжүүлэх сай аюух тийм бодолтой явсаар байгаад одоо би ингээд 50 гарц байхгүй юу? Аха. 50 гарц. За, энэ шалтгаан минь болохоор зэрэг би өөрөө нэг хөшрмөжлөө хүчтэй. 36 та байхдаа охин гараад тэр охин маань даун синдром гэдэг тийм хүүхд байгаад байгаа байхгүй юу. За тэр маань болохоор нөгөө байнга асаргатай. Аха. Би тэрийг нөгөө нэг одоо харах, асрах одоо яадаг сургах ингээл айгүй олон юунаас болоод тэгээ ер надад бас нөгөө нэг тусалцаа үзүүлэх тийм юм байхгүй байсан учраас энэ хүүхдэд би дангаараа ингээд яга явж байгаа байхгүй юу. Тэгээ тэр шалтгаанаасаа болоод ингээд яг нөгөө мэрэгчлийн ажил мэлласаа ингээд хөндөрөөд одоо болохоо би ингээд шал өөр юм яг нөгөө амьдрахын тулд шал өөр юм хийгээл нөгөө амьдралаа бас унгаахын тулд ингээд өнөөдөр хүртэл ингээд зүтгэж ирж байгаа байхгүй юу. Тэгээд яг зүгээр боломж гаруул нэг өөрө хөгжүүлэх юмсан арай өөр юу явах юмсан гэдэг ингээд айгүй хэм боддгий. Тэгээд би явж итл энэ юу та таарлаад нийлээ олон удаа юу гин би сонссон л та. Би хамгийн гол нь би ингээд аа. Би одоо ингээд 50 гарцаа. Одоо 53 тэ. Тэгэхээр зэрэг одоо би энэ яа би өөрийгөө хөгжүүлэх надад сайхан байна. Бас арай өөр орчин нэгдээд бас өөр юм их болж харах ч юм лүү гэл ингээд бодож байгаа юм. Тэгээд би энэ сурснараа одоо юу хэмэл хэр их одоо хүмүүс одоо энийг сонсохоор хүмүүс амжилтанд хүрэн ямар нэгэн юм аа ингээд биш нэг алхам ахна гэж тэгээд байгаа шүү дээ. Тэгээд биний хувьд бол одоо хэр их ирээдүй байх юм бол гэж сурснараа би хэр их ирээдүй байх юм хэр их амжилт олж чадах юм бол гэж юу эргэлзээд л байгаа л да. Аха. Аа за. Аа мөгөөд болоо гэх юм ба. Энэ манай ахын. Нэг минь намайг нэг одоо бид нэр 17 жил хон болсон юм яа. Тийм. Нэг ч өдөр холдож үзээгүй, нэг цаг минут ч барах холдож үзээгүй. Ингээ 17 жил өчсөж байгаа байхгүй юу? Ингээ амьдралын мань яг ингээд юу яаж чадахгүй байгаа шалтгаан мань энэ хүн мань л байгаад байгаа юм л та. Аха. За. Гэхдээ маш олон жил те мэдээж өр хүүхдүүдэд юм болсон тохиолдолд ингээ явна гэдэг чинь асар том хөдөлмөр байдаг. Тэгээд миний их чич гэсэндээ манай их чинь хүүхэд гэхдээ яг даун синдром биш гэхдээ арай өөр бас юм байдаг. Тэгээд асар их хөдөлмөр байдаг. Тэрийг үнэхээр үнэлж байна. Тэ үнэхээр асар их хөдөлмөр хүч зэрэг сэтгэл байдаг. А гэхдээ нэг зүйл ийм багт байгаа. Дараагийн нөгөө таны асуултыг сонсоор за би дараагийн алхамд гараад бараг хэрэг байна уу ч гэж бодох шиг те. За гэхдээ надад ийм хэрэгцээ байгаагаа хоёул мэдээд байна.
А бас тодорхой хэмжээгээр хоёлоо хүсэж байна. Гэхдээ нөгөө хоёлоо энэ ч одоо бараг 17 жил явцсан байна шүү дээ, тийм. Тэгэхээр 17 жил хоёлоо яг ингээд нэг ингээд маш нөгөө нэг таны бүрэн анхаарал бол угаасаа хүүхдтэрэ байгаа. Гэхдээ сүултээ ингээд нөгөө тийм хүн чинь ингээд ямар нэгэн байдал шийдвэр гаргасан, анхаарлаа төвлөрүүлсэн. За тийм тэр нь олон жил яваад ирэхээр сүултээ ингээд асчдаг, тийм. А тэгээ одоо таа бол ер нь ингээд бүр ингээд 10 хэдэн жил гэдсэн таны бүр ингээд гар дор орсон гэдэг юм уу ингээд маш сайн мэддэг болсон, юу хийж байгаагаа мэддэг, ингээд. За зүгээр л яг та яг дэрэгдэн байх ёстой л тийм нөхцөл байдал байгаад байгаа хгүй тий. За гэхдээ нөгөө талаараа ийм хүн болгоны амьдралд ер нь бол нэг тодорхой хэмжээний нэг тийм нэг эргэлтүүд үнэхээр болдго юм бэлээ. За тэгэхээр одоо юу гэдгийг шашингаарч тайлбарладаг тий одоо зурхам юу гэдэг ингээд маш олон янзаар тэрийг тайлбарлаад байдаг. А гэхдээ ямар нэгэн байдлаар тэнд эргэлт болох гээд байхад эсвэл тэр эргэлт ирэхэд тухайн хүмүүс өөрөө хүлээж авч чадахгүй болвол тий нөгөө улмал ингээд нэг зовоод байгаа юм шиг мэдрэмж авдаг ч гэдэг юм уу, нэг л биш байгаагаа мэдэрдэг ч юм уу тийм байдаг. А гэхдээ нөгөө талаасаа та өөрийгөө бас нөгөө миний нас тийм болцсон гэж айгүйхэн гэж нөгөө өөрийгөө хориод байна л да. Питити гэж хэлмээр байгаа байхгүй юу? Энэ олон жил амьдарсан, ялангуяа би нүүр нь 40-оос дээш насны ах эх нартаа би бүр ингээд амар хайрламар байдаг байхгүй юу? Энэ хүмүүс ч асар их амьдралын туршлага байдаг. Хамгийн гол нь тэр олоод авсан туршлага мэдлэгээ бид нар яг нөгөө нэг Моника тусалж уулчин цэлдэг байхгүй юу? Алтан дээр суусан гуйлдагчин гэдэг шиг тэрийг ерөөсөө мэдхгүй ингээд нэг угүй байхгүй л гэдэгч гэдэг юм уу ингээд яг нэг хуучин харж исэн тэр одоо би нэг цэнхэр нүдний шилээр л харж исэн бол яг тэрнгэрээ л хараад байдаг. Гэтэл хажууд нь өөр солих зөндөө юм байгаа. Тэрийг ашиглаж мэддэггүй гэсэн үг. Сайн уу? Тэгээ хоёр дахь нь хэлмээр байгаа нь за санийхаар бол би таныг өөрийгөө битгий хороо гэд хэлчихэж байгаа байхгүй юу. За хоёр дахь хэлэх хамгийн чухал зүйл нь юу вэ гэхээр өөрийн эрэхгүй бид нар ингээд нэг сэтгэл санааны хувьд болоо сэтгэхүйн хувьд бид нар амьдрал дээр маш олон зүйлийг ингээд нөгөө нэг үүрсэн байдаг буюу одоо нэг үүргөвч би амьдралынхаа туршид тэгээ явж илаа гэхэд тэрэн дээрээ ингээд маш олон зүйлсүүдийг хийгээлээдэг. А харин тэн чинь маш олон том том бол чулуунуудыг бид нар хийцэн мөрчлө тэрийгээ бид нар мэдхгүй тэрийгээ таних ч нүдгүй явж идэг байхгүй. Тэгэхээр та энэ хөтөлбөрт орж ирэх юм бол та дараагийн төвшөнд ахихаасаа гадна хөвчхөөсөө гадна өөрт хэрэггүй байгаа магадгүй өөртөө ингээд маш олон жил ингээд тээцэн тэр сэтгэлзэн болоо сэтгэлгээний тэр хэрэггүй юмнуудаа хаях юм чинь байгаа. Тэгээд хаячгаар яах вэ гэхээр таны амьдрал маш үхээр гой хөнгөрнө. Охинтойгоо харьцдаг харьцаа чинь хүртэл шал өөр төвшөнд очино. Та илүү их ад жаргалтай болно. Тийм хөрх охин биш үү? Хөрх охин. Тэгэхээр таныг ер нь бол би тгийж хэлмээр байгаа хгүй. Тэгээд нөгөө нэг цаг хугацаа гэдэг зүйл үнэхээр чухал. Би бас таныг цаг хугацаа бити алдаасай л гэж хүсмээр байна л да. Тий, одоо тэгээд бас яг тгийж л бодоод л байгаа юм л да. За, тэр би бас дахиад нэг жоохон нэмч хийгээд байгаа. Дуу гарцсан яг өөрөө гарч ийнэ үгүй юу бэ чээ? Яг өөрөө сонсож ийнэ үгүй юу? Дуу гарчлаа. За, за. Тэгээ яг хоо түр сурах сонирхол маш их сурах та ер нь оролцох сонирхол маш их байна. Тэгээд яг эргэлцээгээл тэгээд байгаад байна л та. Тэгээ яг би нэг одоо нэг мөрөглөн ажилласаа бүр холдоод бүр шал өөрлөм хийж байна л та. Тэгээд ингээд бүгд одоо ингээд нас яваад ингээд ер нь надад арай жоохон хүндтэй байгаа байхгүй юу? Том нэг гойдлын үйлчил явуулж байгаа л та би. Тэгээ яг окно ингээд байн хажидаа дагуулад ингээд өглөө хоёлоо цуг гараад орон хоёлоо хамт орж ирэл ингээд тэгээ яг нэг амьдралаа ингээд өргөжлүүлэх юм тул одоо тэрийг хийж л байна л да. Тэгээ яг хүний нэх муудаад байсан чинь байхгүй байна. Гэхдээ би одоо ингээд бодоод яхад хэрэг бас арай өөр юм, арай хөнгөн, арай өөр юм хийх ин бас боломж байна гэж би хараад байгаа л да. Тэрийг бас эхлүүлэх гэхээр бас яг санхүүгийн боломж яг шууд ингээд эхлчих боломж бас надад байхгүй байна. Тэгээд одоо яг нэлээ ингээд бүр эргэлзээд бүр тэр эргэлзээгээ би бас яаж тайлах вэ гэдээ өөрөө тайлч чадахгүй ингээд байх та. Би хаалхан уулгачтай. Өөрөө тэр эргэлзээгээ бас тайлж чадахгүй ингээд байж хагаад энэтэй яасан болохоор л би шууд орж яах юм билүү гэж бодоод байгаа байхгүй юу. Тэр тэр эргэлзээ болон тэрийг эхлүүлэхэд бас арай өөр боломжууд үнэхээр байх юм байна гэдэг. Одоо яг нөгөө нэг тэр сэтгэлгээний болон тэр блокууд харахгүй байгаа зүйлээ та хардаг болно гэдээ байгаа нь яг тэр эргэлзээнүүдээ та угаасаа олоод аван байхгүй юу? Тэгэхээр яг тэрийг эхлүүлэх өөртөө тэр боломжуудыг нээгээд боломжтой байсан юм биш тийм гिचх юм байна гिचх юм байна гэдээ та тэрийг хамгийн гол нь үйлдэл болгоод хийхэд асар хурдтай болсон байдаг.
За баярлалаа. Манай хүүхдэд ачнар маань ирэх. Орж ичин гаднаас. За гэтээ та сонсоорой за. Гэсэн баярлалаа. Аха за. Дүндөө боломж байгаа. За маш баярлалаа. Баярлалаа. Хуалцсан баярлалаа ихч. Окей, бай. За 1 2 3 4 5 гэсэн юм маань тий сайн уу би ч бас 50 гарцсан цухтаа суралцсан ороод ирээрээ гэж энэ сайн ээж байна яаж туслах вэ гэж байна. За баярлаа та нартаа харин тийм ээ яг нөгөө тэгдэг шүү би бүр ер нь за баг 35 гараал 38 болонготой яана ингээл баг л хорвоо дуусчлаа гэж бид нар чи их тэгдэг шүү тий тэгээд би болохоор тэгж болохгүй шүү манайхаа өөрсдөө хайрлаа шүү та нарт ямар их нөөц болцоо байдаг гэж гэл тэг яг 50 хэдэн нас ч мөр бас л их цаг хугацаа цаана нь байж төчнөө тэг зөндөө гой гой их боломжууд өрн байгаа харин тийм за юу яах гэсэн юм хүмүүс оноос нөгөө асууж байгаа болохоор те энэ нисхийнхаа мэдээллийг яг нөгөө хөтөлбөр тоторох за одоо модулууд маань те модул таа болон те энэ нисгээ явчих тэгээд дараа нь эргээд асуулт таа авъя за мөнхцүүлээ гар өргөцсөн мөн үү те я хөтөлбөр маань 7 хоног бүр шинэ модул үздэг буюу одоо 4 модул хичээлтэй те нисгээ 4 модул үйлдэлээр үздэг гэж байгаа 7 хоног нэг модул тэгэхээр та тэгээд курс маань яаж явагдав гэхээр цэвэр онлайн орчинд явагдан тэгээд 7 өдөрт нэг удаа одоо амралтын өдрөөр хагасаа өдөр бүр нэг лайв уулзалт зум уулзалт одоо яг бидний одоо хийж байгаа шиг юм зум уулзалт явагдан моника дасгалжуулагч өөрөө орж ир дасгалжуулалтаа хийн тэ хүмүүстэйгээ харилцан ярилцаж асуудлуудын гаргалгааг нь гаргаж олж өгдөг тийм гоё уулзалт болдог байгаа 7 өдөрт нэг удаа за тэгээд бусад өдөр нь яадаг юм бэ гэхээр интернетээр одоо вебсайт руу ороод хичээлээ үзэл модулуудын хаан дасгалууд дээр ажиллаад тэгэл өөрөө өөрөө ухаал тэнхвэл ментортаа нэг асуух асуултуудаа асууж гаргалгаагаа олж авна. За тэгээ бүр нөгөө чухал янз бүрийн асуудал нөгөө хагасааныхаа лайв уулзалтын дээр ярьж асууж завлгаагаа гаргана. Тэгээ зөндөө гоё уулзалтууд болдгоо аа шүү. За тэгээ бизнесийн таата боломжууд бас үздэг гэж байна. За тэгээ нөгөө манай энэ мөнгөний сэтгэл хөдлөлт чинь нөгөө эргээд Моника дасгалжуулагч чинь дэлхийн тэр бүмтэн баячууд суралцдаг тэр мондөг гой үнцэнтэй хөтөлбөрүүдээс суралцаад ороод ирсэн байгаа даа шүү дээ. За тэр менторуудын тэр бүмтэнүүдийн сурч мэддэг зүйлүүдийг тэр арга барилуудыг мөнгөний сэтгэл хөдлөлтөөр сурнаа л гэсэн үнцэнтэй мэдээллүүдээр дүүрмэн зөвхөн. За тэгээд түрүү хэлсэн бүх хичээл онлайн орчин буюу дижитал мультимедиа хэлбэрээр явагдана. Вебсайт дээр ороод видео хичээлээ үзээд бас өөрөстэй хөвлөж авах хэрэгтэй бол тэр дасгалуудаа хөвлөж аваа цаасан хэлбэрээр тэгээд хувь хувьдаа ажиллаад явж болно. Бусад хичээлүүдээ дандаа вебсайт дээр ороод сонсоод явдаг байгаа шүү. За тэгээд 30 хоногийн бонус хичээл нэмэгдэж байгаа. Энэ дөр мөнгөний сэтгэл хөдлөлбөр дээр тэрний үгс үнэхээр бид нэг 30 хоногийн үнэгүй аа ингэж явуулдаг шүү дээ. Тэрнээс өөр 30 хоногийн бонус хийж шүү дээ. Хөтөлбөрийн төгсгөлд тавигдаж өгнө гэсэн үг. За хөтөлбөр ингээ 3 сарын хугацаанд явагдана. Бүх энэ 4 модуль хичээл ороод дуусны дараа танд 30 хоногийн бонус хичээл тавигдана буюу 30 өөр хүнтэй хийсэн дасгалжуулалтын яриаг сонсох эрхтэй болж байгаа гэсэн үг шүү дээ. За гих мэдчлэн энэ дээр өөр эргэлзэж байгаа асуулт байна уу? Хичээл яаж хийхэн явагддаг вэ гэдэг дээр тийм асуулт байв шууд минь тавиад ярьчих уу? За өргөжлүүлээд манайхан ч нөгөө яаж явагддаг вэ гэд асуугаад ирдэг шүү дээ. Тийм. За модулуудаа явчаад тэгээд бэлгээ танилцуулъя. Тэгээд мөх зүйлээ тийм модулаа танилцуулчаад аавъя за. За 1 2 3 4 5 гэсэн хүмүүс маань аль хэдийн одоо хөтөлбөртөө бүртгүүлээд оролцсон байна. Орцсон байгаа юм байна. Баяр хүргэе те. Тийм. Манай альбинт я байгаа бол ороод ирэх шүүд. Аан за. Аа манай хөтөлбөр ерөнхийдөө 4 модультай байгаа даа. Тэгээд 1-7 хоногт 1 модул гээд 4 модул хичээлээ үзнэ. Аа тэгээд хагасаа өдөр болгон онлайн үйлчлэлт хийдэг байгаа. Энэ үйлчлэл зөвхөн ихтэйхэн халуун хугаар үйлчлэлт болдог. За, 1-р модул маань харин тийм. 1-р модул маань мөнгөний сэтгэлгээг хэлэх үү гэдэг. Ер нь бол өөрийгөө
өөр өөрөөр таньж авах ийм модал байгаа. Аа тэгээд ер нь одоо давхар орлоготой бол ийм мөнгө хаалгалт тухай, мөнгөний асуудал гээд энэ асуудал болох нь ерөөсөө таньж авах. Мөнгөнийхөө сэтгэлгээ хэлэх ерөөсөө сэтгэхгүй хүн тархийг чинь ингээд цүн задлаад өгөх юм гой модал байгаа. Хүн бас яагаад ядуу байгаад идэв юм гэхээр сэтгэл хүн хог хүний өөрийнх нь сэтгэлийн дэд юм ээ л да. Сэтгэлийн хөгжөөгөө сэтгэлээгээ тэлээгүү өөрийгөө нөгөө нэг тархинда хөрөнгө оруулалт хийгээгүү бол хүн чинь нөгөө нэг өөрөө олж сонсож ойлгож мэдрээгүй юм аа. Өөрөөсөө ухаж түнхэж гаргаж ирч чадахгүй штэ. Ямар нэгэн байдлаар тэр хүн өөрөө тархинд хөрөнгө оруулалт хийжээж тэр их баялагийг өөртөө шингээж авах эрхээ өөрт олгож байгаа хгүй те. Тэгээд өнгөний сэтгэлийн энэ одоо модуль нэг гихтлэхээр чи ягаад би одоо өөрөөс асууж байгаа хгүй би ягаад ядуу байсан гэхээр миний асуудал би өөрөө мөнгөтэйгээ харьцаж чаддгүй. Мөнгийг олсон олдог ч гэсэн мөнгөө эргүүлээд одоо нэг өсгөж үржүүлж чаддгүй. Тим сэтгэлгээтэй байсан байгаа хгүй юу? Би ч одоо өмнө нь бакалавр хийсэн, их сургууль төгссөн, амьдрал боловсрал эзэмшсэн гэдэг байгаа шүү дээ. Тэгээ бид нар зүгээр наацхийн амьдралын нөгөө нэг практик дээр хэрэгжүүлэх хэвээр юмудаа одоо мэдэх хэвээр сурах хэвээр юмудаа сураагүй сурж амжаагүй одоо эсвэл ойлгож сонсч хааны газраас өөртөө шүүрч авч амжаагүй явж байгаа юм байлээ. Тэгээд энэ хөтөлбөр дээр энэ ихний модуль дээр тэгэхэд одоо мөний сэтгэлгээний хатдах өөрөөсөө авч явж холдуулсан байдгийн. Тэгээд одоо арай илүү өргөн хүрээтэйгээр өөртөө илүү нээлттэйгээр боломжуудыг олж хардаг болсон байгаа тийм ээ. Энд дээр хин алим туяаг үуд бас тэгсэн байх гэж үзэж байна. Ааха. Ааха тэгсэн. Дараагийнх нь бол 2 дугаар модуль маань мөнгөний бөглөөсөө сангиж чарах уу гэдэг модуль байгаа. Тэгээд ер нь бол энэ дээр яг одоо жоох мөнгөтэй байсан ч гэсэн энди одоо яаж энд одоо зөв хандах юм бөглөөснөөс одоо яаж энэ одоо мөнгөний асуудлыг одоо энэ модуль дээр илүү нэг бид нарын одоо логик тахаар бодоод шийдвэр гаргаж байгаа гэдэг юм уу тэр зүйлсүүдэд тайлна. А гэтээ сэтгэл зүйн хувьд бид нар бас маш их хэрэгцээтэй зүйлсүүд байдаг. Тэгэхээр бид нарын амьдралдаа гаргаж байгаа шийдвэрүүд маань яг нь бид нар дандаа сэтгэл зүгээрээ заримдаа айгүйх сэтгэл зүйн юм уу тийм шийдвэрүүдийг гаргадаг. Тэгвэл та тэр нөө сэтгэл зүйтэй холбоотой блокууд болон тэрийгээ яаж зөв удирдах, тэрийгээ илүү таних, тэ тэр зүйлсүүдийг гаргаж өгдөг модула гэсэн үг. Буюу тэгэхээр яг нэг бүгэлдсэн байсан болгон дээр өөр өөр хэлсэн блок байгаад байгаа шүү дээ, тий. Тий. Тэгэхээр яг тэр нэг бүгэлдсэн байсан яг тэр нэг гоё карантны бүглэг гаргах ямар гоё яадаг байлээ, тэ бүр сайхан урсдаг да яг тэр шиг гэсэн. Яг үн. За 3 дугаар модуль 3-д 7 хоногт нь тий 3 дугаар модуль буюу мөнгөний сэтгэлгээний нууцыг нээхөө бай. Одоо нөгөө өөртөө байсан тэр мөнгөний сэтгэлгээний блок тэр одоо кодлогдсон байсан юмнасаа салаад тэр имийг өөрөөсөө холдуулаад аваад хайчна. Одоо нөгөө түрүүн тэр крантны бүглөөсөө гаргахаар ямар сайхан байлаа. Одоо нэг сайхан уурсаж эхэлж штэ. Яг тэрэн шиг таны тарих бас мөнгө одоо яаж олдгийм бэ? Одоо би яаж мөнгө үйлдвэрлэх вэ гэдгийг их сайхан үйлдвэрлэж чаддаг болж байгаа гэсэн үг. Энэ одоо 3 дугаар 7 хоногийн дасгалыг ажлын хийснээрээ одоо би яаж өөртөө нөгөө үнцний бүтээх юм? Яаж би мөнгийг тэ одоо энэ сэтгэлгээнийхээ нууцыг одоо би нээсэн шүү дээ. Одоо би яаж өөртөө мөнгө татах юм? Мөнгөө яаж арвижуулах юм гэдэг дасгалуудаа ажиллаад тэ ирэхээрээ нөгөө нэг сэтгэлгээгээ тэлээд байна аа. Өөрөө өөртөө одоо нээлт хийгээд байна л гэж харж шүү дээ бид нар тэ. Энэ бол үнэхээр би бол одоо тэгээд энэ дөрөв модуль бол юу гэсэн бүр амттай гэж жигтэй хин тий би бол зүгээр шүү дээ нэрэ өдөр шөнөгөл баг шимтэн шимтэн хийсэн дээ тэгэл үнэхээр гайхалтай би хизээч их сургуулийн хичээлийг тэгж хийж байгаагүй хүмүүсээ яг үнэхээр дөрөв модулыг үнэхээр тэгж хийсэн тий за тэгэл сүүлийн модуль буюу мөнгөний өсөлтөө төлөвлөх үе одоо нэг блоко тайлцсан тий өөрөө өөрийнхөө учрыг олоод байгаа шүү дээ ихний модуль дээр те би юун дээр асуудалтай байсан за мөнгөнөр би ямар асуудалтай байсан за тэгээд мөнгөний сэтгэлгээнийхаа нөгөө кодод хилчлээ нээжлээ те одоо энийга яаж өсгөж үржүүлэх юм гэдэг одоо гаргалгаануудаа дасгалуудаа хийснээрээ өөртөө олж нээж улам одоо нөгөө нэг үн цэнэ өсөгдөв ер нь тэгээд энэ дөрөвдүгээр модулаас ирээдүй бол ерөөс ингээл сайхан гэрэлтэй л харагдаад хилдэг юм да. Тэгээд мөнгөө өсгөж санхүүгийн хэрэгчлээнд хүрэндээ тэр талаар тэгэл бодоод эхэлж шээ. Модулын хичээлүүдэд үзмэгцээ дасгалуудаа хийгээд явна. Ойлгомжтой. Тэгээд мэдснийхээ хэрэг үргэлж юу вэ?
сайхан уншиж явах чинь явчих юм шиг. За тэгээд ингэдэг шүү манайха. А хүн нөгөө орчны бүтээгдэхүүн гэдэг шүү дээ. Бид нэр одоо би яг ямар орчин, би ямар хүрээлэл донд байгаад байна гэдгээс өнөөдөр миний тарих яаж ажиллаад байна гэдэг бүр яг харагддаг, яг мэдрэгддэг. Хэрвээ одоо эргэн тойронд чинь чамд үн цэнтэй зүйл хилээд өгөх хүн байхгүй бол нөгөө нэг блок, нөгөө нэг хайрцагт дотор амьдрал юм гэсэн. Тэрэн дундаас өөрөө өөрийгөө хүчээр авч гарч ийж, өөрөө өөртөө хөрөнгө оруулалт хийн, тийм үү? Өөрөө өөрийгөө зөв чиглүүлэх зам руугаа удирдах ийж хүн тэр нөгөө тарихны блок, тэр тарихны нөгөө хайрцаглагдсан байгаас тэхүүнээсээ гарч салдаг шүү. Тэ? Тэгээд нөгөө өнөөдрийн сэдв бол одоо хүүхэд таны хөгжихгүй байх шалтгаан биш ээ гэж яриад байгаа шүү хэдүүлээ. Гэтэл нөгөө блоктай ээж одоо би өөрөө ингэж блоклогцсан хайрцлагцсан ээж байла гэж бодъё л да тийм үү. Нэг талаараа бас ярим талаараа тийм байж магадгүй. А нөгөө талаараа би бас хайрцангуй гайгүй болсон нөгөө мөнгөний сэтгэлгээ хөтөлбөртөө сууц ерөнхийдөө дасгалжуулалттай хэмээх бүх хөтөлбөрүүдэд сууц яваад байгаа үний хувьд те. Өөрөө өөртөө би юуг олж нэх үү гэдгээ мэдэрсэн мэдсэн те. Хаашаа би чиглээд байна гэдгээ за нөгөө нэг зүв зам дээр гараа зогссон байгаа болохоор бас хайрцангуй гайгүй гэж бодож байгаа. За тэгээд нөгөө тарихны блоктай ээж нөгөө хүүхдээ түрүү хэлээ Моника дасгалжуулагч яриан сонссон шүү дээ. Хүүхдээ яаж хүмүүжүүлэх юм мэдэхгүй өөрөө нөгөө нэг өөрийнх нь хувьд өөрийнх нь тарих оюун санаанд нь асар их ингээд нөгөө нэг хайрцаглагдсан юм байгаад байгаа мэдэхгүй хүүхдээ чи тэдний үгчиг болооч тэдний үгт ингээд нь шүү дээ. Чи ингээд нь шүү дээ. Чи яасан арчааг ингээд чичлэл хэлдэг шүү дээ. Би бол яг тэгж ичлүүлж их үдсэн тийм амьдралаар амьдарч ирсэн хүний нэг байна. Тэглэгээд би ээжээгээ буруу таадаг юм биш байхгүй юу? Өнөөдөр бидний амьдарч байгаа нийгэм өөр болчиход байна тий. Бидний эцэг эхийн үеийн амьдарч ирсэн нийгэм ямар байсан бэлээ? Бид нар харьцангуй нөгөө нээлттэй нийгэмд амьдраад байна. Өнөөдөр компьютер интернет хоёр байхад бид нар нэрэ дэлхийн хаанаас ч боловсрал өөртөө болох болж болох одоо өөртөө бий болгож чадах болгоныг тий авч шингээж чадах юм бол тэр боломжоор дүүрэн байгаад байгаа байхгүй юу. Тэгээ наацхийн өнөөдрийн жишээ дээр бид нар мөнгөний сэтгэлгээ энэ цогц хөлбөр, хувийн хөгжлийн хөтөлбөрийг интернетд ороод өөртөө ингээ хүлээж авч чадсанараа миний амьдрал юу болоод байгаа юм бэ гэдгийг миний амьдрал бол үнэхээр би одоо гэрэлтэй гээгээр харж чаддаг болчиход байгаа байхгүй юу. Тэгээ би өөрийгөө хөгжүүлж гээ. Өөрийгөө өөрчлснөөрөө нөгөө түр хэлсэн те хүн бол орчны бүтээгдэхүүн гэж би өөрийгөө өөрчлөөд ирэхээр миний хүүхэд өөрчлөгдөн намайг дагаад тий би сайжраад ирж байгаа учраас миний оюун санаанаас миний амнаас гарч байгаа тэр үг айгүй үн цэнтэй гарч эхэлдэг болно. Өмнөхөөсөө шал өөрөөр болоод тэр тохиолдолд яа гэв. Хайрт ч юм байгаа хань ижил ч юм уу ахгүй ч юм ойрдны хүмүүс намайг эхлээд гайхна. Дараа нь аялын дагалдаад өөрчлөгдөөд илүү сайжраад ирэх юм аа тий. Тэгээд хүн орчны бүтээгдэхүүн л гэдэг байгаа тийм үү. Өөрөө та эргэн тойрондоо зөв үгийг хэлж чаддаг, үйлдэл хийж чаддаг, хилдэг тий, үйлдэл илэрхийлж чаддаг тий, уучлаа зөв нөлөөлөл үзүүлж чаддаг, тий зөв хүн байгаа ч гэж хэлж байгаа юм. Тэгээд өөртөө байгаа асуудлаа харж чадахгүй байж, нөгөө хажуу хавийнхаа эргэн тойрныхоо тарих нөгөө гэдэг шүү дээ тий, өөрийнхөө талхад ирэх өвсгийг харж, өөрийнхөө талхад ирэх өөг олж хараал ингэ шийдгээд байдаг шүү дээ бид нар чинь. Тийм асуудлууд их байгаад байдаг. Тэгээд өөрлөгөө өнгийгөөд өөрийгөө өөрчлөсөн чинь дараа эргэн тойрны хүмүүс чинь аяндаа сонсоод чихэн онгоогоод ирнэ. Чи яагаад өөрчлөлтөө байгаа яацын чи гэж гайх хүмүүс байсан гэсэн хэсэг хугацааны дараа тэр хүмүүс чинь хамаг угаасаа хүлэн зөвшөөрөд ирд юм аа. Аян тэгээ дагалдаад ирд юм. Энэ хүн сайжраад байна шүү. Энэ хүн зөв чиглэл рүү яваад чи ойлгоод ирэхээр тэр хүмүүс чиний юу сураад мэдээд байгаа гэж сонсоод ирдэг болдог аахгүй юу. Тэгэхгүй бид нар нөгөө өөрөөсөө хөгжүүлээгүй байж, өөрийнхөө тарихны төр хүчээсээ гаргаагүй байж, өөртөө хөгжилт хувийн өөр боловсралтаа одоо хөрөнгө оруулалт хийгээгүй байж, хин нэгэн хажуу эргэн тойрны хүмүүсийг шийтгэх ирэхгүй байгаад байна тийм ээ. Тэгэхээр яаж вэ? Асуудал ерөөсөө өөртөө байгаад байна гэдгийг бид өнөөдөр яриад байгаа шүү дээ. Тэгэхээр хүүхэд би хүүхэдтэй, би нялх найдын хүүхэдтэй, би тэдэн хүүхэдтэй гэдэг шалтгаан бас бити яриач гэдэг юм. Тэр нь юу гэхээр хүүхэдтэй хүмүүс зөндөө байгаа. Тэр яриа л хүүхэдтэй энэ дотор хүн болгон баг хүүхэдтэй баг тийм ээ. Гэтэл бид нэр хүүхдийн хажуугаар ямар нэгэн боломж бас биднэрт хөгжих боломж байдаг юм аа. Тэр зүйл маа тийм өнөөгийн одоо нөгөө өмнө нь манай ээжийн нөхцөлд бол одоо интернет, компьютер гэхдээ ингээд компьютертэй гар утастай интернет ашиглах боломжгүй байлаа шүү дээ. Тэр хүн яаж вэ? Маш тийм нэг хязгаарлагдмал орчинд өссөж амьдраад штэ тий мэдээллийн одоо мэдээл авах тийм боломж өнөөдрийнх шиг биш байсан гэсэн үг тий. Гэтэл бид нар өнөөдөр хангалттай боломжоор ингээд дүүрэн байгаад байгаа юм нэ. Нөгөө шалтгаан их болчоод идэх байхгүй юу? Энэ шалтгуудаа
багасгаад өөрт чинь ямар боломж байна вэ гэдгийг ингээ хараад хайгаад тэр боломжоо ашиглаад үзээч. Тэгэх юм бол та өөртөө алхам хийх тусам тэр алхам чинь таныг зөв зам руу чиглүүлнэ л гэж хэлээд байгаа юм. Гэхдээ яана гэж өөрийгөө хайрцаглаад тэгээ нөгөө блоклогдсон хайрцаглагдсан сэтгүүндээ амьдраад байх юм бол таны амьдрал өөрчлөлт гарахгүй л гэж хэлээд байгаа байхгүй юу? Тийм ээ. Тэгэд хувь хүний өгжил ерөөсөө мөнгөний сэтгэлгээнээс хэлтийм аа энэ хөтөлбөрөөс хэлтийм эсвэл ав чадаагүй тэр амьдралын одоо практик дээр хэрэглэх амьдралын ухааныг эндээс сурдгийм аа гэж хэлээд байгаа. Яг үнэндээ би бол одоо өөрөө тэгэл Монголд оч сурж исэн одоо тэгэл гадаад Европт тэр их сургууль сураал явж байгаа. Тэгээд яг мөнгөний сэтгэлгээрээс олж авсан шиг тэр амьдралын ухааныг би өөр их сургуулиас олж авч чадаагүй олж авч чадсан. Тэгээд их сургуулийн хичээлийг тэгж шимтэн хийгээгүй хүн чинь мөнгөний сэтгэлгээний тэр дөрвөн модулыг яаж амтрахын хийж өдөр шөнөгүй баг хийж байгаа байхгүй нойр өрөхгүй тийм чинь тарих ажилладаг шүү дээ. Тэгээд нөгөө амралтын өдөр болгоноор уулзтыг тэр лайв уулзалтууд бол зүгээр шүү дээ. Нойр ч өрөхгүй хүмүүсээ ядарсан байсан ч тэрийг зүгээр ингээл сонсож идэг байхгүй. Тийм гоё хөтөлбөр явагддаг шүү. Тэгээд зүгээр сайхан өөртөө алхам хийгээд ороод ирээрэй л гэж хэлмээр энэ. Бид нэр хөгжөөд ирэхээр бидний хүүхдүүд аваад хөгждөг юм аа. Та өөрөө хөгжүүлээгүй бол хүүхдээ хөгжүүлнэ гэж бити яар. Өөрөө хөгжөөгүй байж хүүхдээ ийм тийм юм суур гэж бас битгий ятга битгий шахтгий тэгж дарамт үүсэх те. Хүүхд чинь та өөрөө өөрөө очрыг олоогүй байхад хүүхд яаж өөрөө очрыг олох юм бэ? Өөрөө эхлээд тархиа хөгжүүлчихэд хүүхдтэй үн цэнтэй юм хэлж өгч зүг боловсруулан чиглүүлж чаддаг хүн байгаа ч эцэг өх байгаа ч л гэж хэлээд байгаа байхгүй тийм ээ. Тэгээд яг хөө бид нар одоо ингээд өнөөдөр хүүхдийн хүмүүжил гэр бүлийн хүмүүжил ингээд ярихаар яг хөө бидний үеийн хүмүүс бол эцэг гэхээ ингээд буруутгадаг хүмүүс их болчиход байгаа. Гэтэ үгээ тэр орчин тухайн үеийн нийгэм өөрөөс юм аа. Өнөөдөр бид нар өөр орчинд амьдраад байгаа маа гэдгээ зүгээр л тэрийг л ухаарчих хэрэгтэй. Тэрнээс бид нар үгдээ зээ эцэг гэхээ буруутаад ах шаардлагагүй. Зүгээр бид нар өнөөдөр өөрсдөө нүдэн нэгээд алхмаа хийгээд тэ тэр гаргалгаагаа олж хамл чухал ахгүй юу? Тэрнээс хүн болгон ярьж чадсан шүү дээ. Манай ээж намайг тэгдгөөс манай аав намайг тэгдэг байсан гэл те. Хүн болгон тийм асуудал блог байгаа шүү дээ. Тэгэхээр санаа зовлтгүй. Бүгдээрээ нэг л нөгөө нийгмийн бүтээгдэхүүн шүү дээ бид нар чинь. Тэгээд ихсэг нэг нь гарч чадсан байх нөгөө хэсэг нь бас яагаад гарч чадахгүй гэдэг тийм ээ тэр блогноосо. Тэгээд өр хүүхдүүд бид нар өр хүүхдүүд бол бидний тойл гээл өнөөдөр зөндөө ярьсан те. Миний хүүхд өнөөдөр ямар байх нь би яаж сэтгэж байгааг шилталаад байгаа байхгүй юу? Тийм болохоор би эхлээд өөрийгөө хөгжүүлж, өөрийгөө зөв чиглүүлж, би хүүхдтэй үн цэнтэй зүйлийг зааж хэлж өгч чаддаг хүн болно тий. Хүүхд чи өнөөдөр болохгүй битгүй үйл гаргаж байгаа бол би яасан юм лээ? Яагаад миний хүүхд өнөөдөр ийм үг хэлээд энэ үйлдэл гаргаад байна гэдгийг бодох хэрэгтэй болчиход байгаа байхгүй юу? Тэрийг л яриад байгаа юм лээ. Яа байна. Мөхцөлөө гараа өргөцсөн байсан гараа болгоцоо ахсаар хэлсэн. Асуулт байсан уу? Асуултаа хэлээ нэ. За сайн байна уу? Мэнэ. Би одоо анхудаа орж ирж байгаа гишүүн байна. Аха. Тэгээ манай найз зөвхөн надад санал болгоод тэг би нэгэн жоохон оройтож орж ирээд одоо жоохон сонсоод ерөөхд нь ойлгож хашгүй нас яг юуны тухай байсан болоо гэж асуухчихсан. Тэгээд өөрийгөө танилцуулах хэстэн болоо. Тэгээд аа шаардлагагүй юу? Яг хав шаардлагагүй гэхдээ яг товчхон ерөөхдөө танилцуулчих. Тэгээд ерг нь ойлгосно уу? Одоо яг нөгөө нэг ихний вебинар маань нөгөө хоёр хэсэгтээ явсан байхгүй юу? Өнөөдрийнхөө сэдвийн дагуу Моника тасалжуулагч маань бас өнөөдөр орж ирээд яг хүмүүсийн бодит кейс нөхцөл байдал дээр нь хариултуудыг өгөөд бас явсан. Тэгээд хоёр дахь хэсэг дээр нь манай жилд ганцхан удаа болдог мөний сэтгэлгээгээд хөтөлбөрийнхөө танилцуулга явуулчаа. Тэгээд давхар бас хүмүүсийн асуулт юу байна гэдгийг нь хариултууд нь өгч байгаа. За би яг юуны тухай ярьж байгааг нь ерөөдөө яг нэг жоохон хүнийг итгэжүүлэх гэж байгаа л сургалт юм шиг байна тийм үү? Аль бол идэвхжүүлэх яг вебинар дээр болол ерөөхдөө нөгөө тийм нэг лайв тэгээд яг амьдралын тэгээд бизнесийн идэвхжүүлэлт гэж гим сургалт юм байна гэж манай зөвхөн хэлсэн л дээ. Аха. Лайв зөвхөн хэн бийсэн бол та ер нь бол яг энэ хөтөлбөр хөтөлбөр одоо хөтөлбөр болохоор хүний үнэхээр яг амьдралыг өөрчилдөг хөтөлбөр аахгүй 3 сарын хугацаатай явагддаг. 3 сарын 1-ээс 3 сарын 15-ныг дуустал бүртгэл маань явагддаг. Тэгээд тэр өдрүүдтэй бид нар өнгөө вебинар явуулаа. За тэгээд нөгөө улам юмаа ихээр нөгөө бид нар аль болох сайжруулалт хийдэг учраас ингээд өөр өөр болоод тэгээд явж байгаа гэсэн үгтэй. Өнгөө вебинаруудыг бид нар тусгайлан хүмүүстэй олон нийтэд хүргэж байгаа аахгүй. За миний хувьд бол тэгээд өөрийгөө танилцуулчих гэмүүл гэж үзье. Тийм тийм. Аа. Хүмүүс харж байгаа юм шиг байна шүү дээ, тийм.
намайг мөх цул гэдэг. Би энэ жил 33 настай. Тэгээд бизнес менежментээр сургалт өгсөн. Одоо болохоор сэтгэл судлаар магистрээр сурч байгаа хүмүүс. Тийм манай зөвхөн нэг миний чиглэлтэй ажиллах юм байна гэд ярьсан. Тэгээд би бас айгүй завгүй нөө хичээлтэй ажилтаа гэдэг болохоор би бас нэг шалгаад тахгүй. За яг юу ярьж байгаа юм бэ? Ямар юм бол тэгээ миний яг юу юм болов бас нэг зам муутайгаа уулзраас тавчхан асуучих санаатай тэгээд. Аа манай би нэг юм ячтэн. Аха тийх тийх. Манай хөтөлбөр маань ерөнхийдөө бол нөгөө бас өмнө нас ярьсан учраас тавчхан нэг ярьчих. Аа дөрөв модалтай. Тэгээд энэ дээр болохоор эхний модал дээр хүний яг тарих яг яаж ажилтдаг юм. А тэр талаар үздэг байгаа. Хоёрдугаар модуль дээр болохоор нэг тархины блок гэж юу юм буцаад нөгөө өнгөрсөн хүн болгоо өнгөрсөнтэй асуудалтай байгаа шүү дээ. Шарахтай юм зинзээ. Тэр олдны өөрс дээр бүр ингэ мэдрээд а яг тэр бүр ингэ би яг хэлж болохгүй яг тийм гоё нэг тийм хэлтийг өгөр хэлэхгүй тийм гоё оо моментд очдог байгаа. Тэгээд тэрийг буцаад нь дотоод шахахын нэмжилж өгдөг юм гайхалтай юм модуль үздэг. А дараа нь бол тухайн хүн болгоо өөр өөр ингэсэн онцлог байгаа. Тэгээд чи сэтгэл зүйчээр а сурж байгаа гэдэг нь шүү дээ. Тэгэхээр тэр хүнийхээ онцлогийг мэдэрч харьцдаг болдог. А тэгэхээр тухайн хүний онцлогийн өөрийг нь ялцуулж өнгөжүүлэх энэ модулыг заадаг байна. А дөрөвдүгээр модуль дээр нь болохоор яг энэ өөр өөрт чинь давуу талын онцлог давуу талууд байгаад байна. Энийг гэх юм бол ямар арга техникээр ашиглаад энэ бүхнийгээ гартаа оруулж авах юм бэ? Хүмүүс одоо янз янзын асуудлаар ингээд би ийм байна. Энийч давуу тал байгаа мөрчлөөс энийг яаж ашиглаж чадахгүй байна гэдэг шүү дээ. Тэр болгоно ямар ямар арга техникээр ашиглаад гартаа оруулж авах. Энэ болгоныг заадаг юм дөрвөн модуль хичээл байгаа. Тэгээд ахсаа өдөр болгоно юм яг нөгөө онлайн хэлбэрээр вебинар юм хамт уулзалт хийдэг. А тэгээд энэ уулзалт маань болохоор бас илүү олон хүмүүсийн кейсүүд дээр ярьдаг учраас чамд бас илүү олон гоё гоё юу нэг болж хвах гэж бодчих. Нэгэн дуршлагыг тий. За, ер нь бол нөгөө тасалбалттай гэсэн үг байхгүй. Моника Бацхи хэрвээ мэдтгэвэл мэдгүй бол Facebook дээр Моника Бацхи хайхад гэж хууц гээл тий. Зөндөө зүйлсээ гараад ирнэ. Тэгээд би чатан дээр файл үлдээчлээ. Танилцуулах файлтаагаас татаж аваад манайхан танилцаарай. За, яг өөртөө уншаад. За, ерөөдөө хөтөлбөр нь болохоор яг тасалжуулах гэдэг зүйлийг явагдаа гэсэн. Тасалжуулагч хүн юу хийдэг юм бэ гэхээр чиний өөрийн чинь яг харж чадахгүй байгаа сэтгэлгээ болон сэтгэл зүйн блокуд юу байгаа даа. За тэгээд дээрсэн чи амьдралдаа хүн болгоныг өөрийн нэг хүсэл зоригтой байдаг шүү дээ, тэ. За тэгээд тэр нь ганцхан мөнгө гэлтгүү бид нар юу гэх юм өөртөө их их өөрийгөө олмаар эсвэл энийг ингэ сайжруулмаар байна. Гэр бүлийн асуудал эсвэл одоо юу гэх юм тэ юуч байсан бай хамаагүй хуу хүн болгоны түүхүүд нь өөр эдэг. Тэгэхээр тэр хүн болгонда бид нар аль болох хурц ажиллахын тулд менторуудыгаа бид нар бэлдэж байгаа. Тэгээ Моника тасалжуулагч маань яг өөрөө хөтөлбөртөө орж ирж тасалжуулалтуудыг ерөөхдөө хийдэг байгаад байгаа. Тэгэхээр тасалж Моника гэж гадаад хүн бэ нү тэ? Аа нөө Монгол Монгол. Өөрийнх нь нөгөө Монгол нэр нь бас Мөнгөн Туяа Бацх гэдэг байдаг юм. Миний файл дээр байгаа. Тэр файлыг татаж аваад яг уншаад илүү сайн ойр танилцараа. За тэгээд одоо өргөжлүүлээд бас нөгөө мэдээлүүд нь хүмүүсийн асуултаа явах болохоор бас илүү ойлгомжтой болох байна. Тийм нэг юм зөнгөрдөөд үзэхгүй те. Тийм. Тэр маань линкүүд энэ очих байх цаа. Чатан дээр. Тийм баярлаа. За баярлаа. За манайхаа өөр асуултууд байвал бас чатан дээр ичээрэй манайхаа за. За одоо харин юу яа? А бонусуудаа танилцуулъя гэж бодож байна. Оо тэгсэн чинь би чинийг хаац юм уу гэсэн. За одоо. Айнэ. За. За ерөнхийдөө манай хөтөлбөр дээр маш их бонусуудыг бид нэр өгдөг. За тэрхүү бонусууд маань ямар ямар зүйлс байдгийм бэ гэж нартаа хэлээ танилцчихэ. Манайх өөр асуултууд байвал те чатан дээр бичээрэй. Тэ тэрэн дээр нэг дугаар дэлгэрэнгүй хариултууд нь өгнө. За манай хоёр бонусуудаа танилцуулъя. За тий. За бонус билег нэг те түрүү хэлчихсэн 30 хоногийн бонус билег 30 хоногийн ярилцлага тасалжуулалт яриа байгаа гэж те одоо дөрвөн модуль хийд үзснийхаа дараа нэмэлтээр 30 хоногийн бонус яриа авч сонсно гэсэн. За тэгэхээр бонус билег 2 болохоор хамтран ажиллах боломж байгаа гэсэн. Тэр нь болохоор одоо нөгөө би түрүү хэлжсэн да мөнгөний сэтгэлгээний дараа flow consultant болсон гэдэг мөнгөний сэтгэлгээнд суусан бол дараагийн хөтөлбөрүүдэд хамрагдах эрхтэй болдог байхгүй. Одоо амбассадор өргөмжлөл, флоу консалтант байна, тэ.
гих мэдлийн эдгээр сургалтууд сууж тэр одоо амбассадор жишээ нь яад гэмээ гэхээр та өөрөө ивент зохиох хэрэгтэй болно гэсэн бэрхшээл боломж ивентийг зохиогоод тэ авж явах хэрэгтэй болно. Лу консалтинг болохоор хувийн нөгөө энерги энэ зөвлөх болдог тэ эдгээр сургалтуудыг суух хэрэгтэй болж байгаа. За бонус бэлэг 3 нь болохоор баялагын сүлжээ. Тэ бид нар чинь тэгээд зөндөө олон хүн таньж мэддэг юм шиг хэрнээ бас яг үгүй ээ дим бэлээ. Би бол одоо нөгөө мөний сэлгээний суусны хадараа баялагын сүлжээ. Энэ рүү үнэхээр гүн орсон. Үнэхээр одоо ингээд баялагын сүлжээний дотор зөндөө олон танилтай баг өдөр болгон ярьдаг тийм ойр дотны хүмүүсээр баялаг болсон байдгийн. За тэгээд дээрэс нь нөгөө нэг тасгалжуулалт актамаас зохион байгуулагдчих байгаа эвентүүд дээр очно. Яг л одоо өөршгөө одоо нөгөө тарихныхаа бүжээгт хилээд ингээд дараа дараагийнхаа сэтгэлгээний төвшөнд өөрөө хөгжүүлээ явж байгаа хүмүүсээр өөрийгөө хүрээлүүлдэг байгаа. Нан зүрийн гоё бизнесийн хамтрагчдыг бас энэ юм дээрээс сулжуултай академийн баялагын сүлжээний дотроос олж авч танилцдаг байгаа, дотны найзаа олдог байгаа тийм. Гэт цаашлаад авах юм бол зөндөө олон гой боломжууд байгаа шүү. За тэгээ 3 жилийн турш нэг эвентэд орох хэрэгтэй байдаг. За өмнө нэгээр үнэлэх юм бол сайн 800 мянган эвентэд одоо өнгөө оролцох хэрэгтэй болдог байна шүү дээ. Энийг болохоор юм багхгүй юу? Ерөнхийдөө баялагын сүлжээд VIP уулзалт гэсэн байгаа. Тэр нь юу вэ гэхээр одоо хөтөлбөрт оролцсон хүмүүс маань одоо юу хөтөлбөрт 3 сарын дараа хөтөлбөр дуусна шүү дээ. Тэгээд хөтөлбөр дуусан гот ингээд бүгдээрээ усан тайсан чулуу шиг алга аль аль талдаа алга болчихгүй гэсэн үг байхгүй. Тэгэхээр сүлжээлт академийн зүгээс бид нар яг хөтөлбөрийнхөө оролцогчтой зориулаад тусдаа та нарын цаашдын өсөлт хөгжүүлэлт тэгээд тэдний чинь хангахын тулд бид нар тусгай ивентүүдийг та нартай зохион байгуулж өгдөгөө гэсэн үг байгаа юм. А дахиад буцаал нөгөө нэг бид нар сурсан зүйлээ давтах тий. За тэгээ дараа дараагийн нөгөө шинэ мэдээллүүд гэдэг ингээм тим зүйлсүүдийг хийдэг. Тэгээ энэ уулзалт нь сард 2 удаа болно гэсэн үг. Тэгэхээр яах нь вэ? Энийг зүгээр мөнгөнд дүгнээр л эхний 12 сар гэхэд тэгээ 3 жил явахад ийм үнийн дүнтэй зүйлийг та нар авж байгаа шүү гэдгийг том баримтаар зүгээр харуулж байгаа гэсэн үг. Ерөнхийдөө та цааштай энэ баялагын сүлжээний дотоодын VIP гэсэн тусгай ивенттэй та нар дандаа өнгөө арах хэрэгтэй гэсэн үг байхгүй. Тэгэхээр яах нь вэ? Бид нар та нарга ингээ хайчилгүй бид нар таны цаашдын өсөлт хөгжил чинь юу хэрэгтэй байна гэдэг дээр насрыг тусалцаа зүйлсүүдийг үзүүлдэг гэсэн үг аахгүй. За тийм учраас шүү. За нэг сургалтын цугаад дээр мартагдчихгүй нэ шүү тэ. Ер нь цааш нь тэгэл хүрээлэлт нь ороод дэмжүүлэл яваад гэсэн. Яа бэлэг 4 500 сая төгрөгийн хөнгөлөлт гэж байгаа юм. Одоо 22 оныхоо мөнгөний сэтгэлгээ хөтөлбөрт хамрагдсан бол одоо оролцсон бол тэгээд 22 онд багтаад миний бизнес хөтөлбөрт ороход 500 сая төгрөгийн хөнгөлөлт авдаг байгаа шүү. А энэ хөнгөлөлтийн эрх маань дараа онд буюу 23 онд бол хэрэгжихгүй зөвхөн яг энэ онд багтаад дараалаад миний бизнес хөтөлбөрт орсон оролцогчдод хэрэгжнэ буюу одоо энэ бонус бэлэг хамаатай гэсэн үг тийм. За тэгээд бэлэг 5 амжилтаа хуваалцах хэрэгтэй чинь. За бэрхшээл ба боломж гэдэг подкаст зохион явагддаг байгаа. Тэгээд Улаанбаатар энтерпренер сошиал ивент гэдээ бас тохиогддог тийм. Эдгээр одоо тасгалжуулалтын актамаас болж байгаа подкаст ивентүүдэд оролцож амжилтаа хуваалцах хэрэгтэй болдог. Түүгээрээ дамжуулаад нөгөө нэг одоо таны ярьж байгаа та өөрөө ингээд бусдад өөрийгөө таниулаад байна шүү дээ. Ингээд бизнес эрхэлдэг бол бизнесээ бас бусдад таниулаад байна буюу таны ий таньдаг мэддэг хүмүүсийн одоо нөгөө орчин өргөн одоо илүү дэлгэрэнгүй том болж байна, хүрээлэлч том болж байна л гэж харах хэрэгтэй. За тэгээ ментор болох хэрэг гэж байгаа. Өмнө нь ингээд бид нэр одоо би ингээд хөтөлбөрүүдэд суудсан, тэгээд энэ хөтөлбөрийнхөө үр шимийг үзсэн, тэ амжилттай суралцаад, тэ өөр өөр дөрөнгө ингээд нэлээд өөрчлөлт гаргасан хүмүүс дараа нь одоо ментор болох хэрэгтэй болдог байгаа. Өнөөдөр та ингээд мөнгөний сэтгэлгээ хөтөлбөртөө суугаад 3 сарын дараа өөрөөсөө маш их үн цэнийг ингээ бүтээгээ гаргаад ирсэн бол та дараа нь цаашаа дараа жилийн мөнгөний сэтгэлгээ хөтөлбөр дээр ментораар ажиллах хүсэлтэй өгөөд хамтран ажиллах хэрэгтэй болж байгаа гэж ойлгож байна. За юу яа? А хөтөлбөрийн төлбөр хідвэ гэж энэ. За 3 төрлийн багц байгаа. Тэрийгэ танилцуулаад араас нь бас альсын тая манай оролцогчдын сэтгэлүүд хэсгээ явж байгаа хаа гэж бодчих. За. За тэгээд real learning одоо 3 төрлийн багц байна шүү дээ манайхаа. Real learning болохоор хийх зөвлөгдсөн юм байна гэхээр. За. Аа сар өвөж зулаа чиний мик хаагдчихв. Т
За миний хаагт. За. Дарагдсан. За. Аа. За тэгээ гурван төрлийн үн үг өгсөн байна. Ялгаа нь юу юм бэ гэхээр real earn гэдэг нь болохоор хинд зориулагдсан юм байна гэхээр өмнөх жилүүдэд мөнгөний сэтгэлгээ хөтөлбөрдөө суудлын оролцогч 22 оныхоо буюу энэ жилийнхаа мөнгөний сэтгэлгээндээ дахиад би суумаар байна. Тэгэхээр надад апдейт хэрэгтэй байна гэж хүсэж байгаа бол оролцохыг хүсэж байгаа бол сая 375,000 төгрөгө оролцох хэрэгтэй байгаа маань маш их хөнгөлөлт үзүүлж штэ тийм өмнө нь нөгөө мөнгөний сэтгэлд хамрагдсан учраас за про гэдэг нь болохоор одоо энгийн үн буюу яг үндсэн үн энэ жил ингээд шинээр бүртгүүлээд оролцож байгаа оролцогчдод зориулсан үнэ байгаа 2,750,000 төгрөг гэж байна те за тэгээд VIP нь ямар учиртай юм бэ гэхээр үндсэн одоо нөгөө хөтөлбөрийн үн дээрээсээ бас одоо нөгөө үндсэн хөтөлбөр дээрээсээ гэх юм уу дээрээс нь нэмээд та хувийн нөгөө дасгалжуулагчтай хувийн яриа өргөнүүлэх гэж байгаа бол тэгээд устдаа ганцаарчилж уулзмаар байна гэж байгаа бол эсвэл нөгөө нэг хувьдаа зарим хүмүүс ч нөгөө олны өмнө ярихгүй асуудал бас байгаа гэдэг зөвхөн ганцаарчилсан дасгалжуулагчтай яриад чидчмээр байна гэдэг асуудалтай хүмүүс байдаг швэ тэдгээр хүмүүс маань үсхэн бол би IP үйлчлэгээ буюу одоо 3,300-аа төлөөд энэ ганцаарсан дасгалжуулалт одоо нэг цагийн дасгалжуулалт нэмж авч болж байна гэсэн үг байхгүй юу? За ийм ялгаатай байгаа шүү. Үнийн хувьд те. Аа. За эхмээ маань гараа өргсөн байна. Тийм. Эхмээг авчи. А бэно? Мэнсэн бэно. Бэнсэн бэно. Би одоо нэг хүн амжилттай байх амьдралаа сэтгэл хангалуун байх гэдгийг би нэг сэтгэл зүйтэй их холбож ойлгоод байгаа байхгүй юу? Сэтгэл зүй хүчтэй тэгээд өөрөө сэтгэлийн боловсролтой гэх юм уу. Тийм байвал илүү одоо ингэ амжилттай явж чаддаг гэж бодоод байдгийн тэгээд тэгэхээр одоо миний асуух гэдэг асуулт гэхээр сэтгэл зүйчд хандах танаа сургалтын цог хоёрын ялгаа юу байгаа болоо? Аха. Аль нь илүү үр дүнтэй байж чадахгүй? Баярлалаа. Баярлалаа их маста гоё асуусан. Тэгээ яг зөв. За, сэтгэл зүйчд болвол яг нөгөө одоо олон хүмүүсийн мэдэр тэнд нөгөө философи ойлгосон гэдэг юм уу хүн төрөлхтний түүхийн маш олон тэмдэглэлүүдийг сураад гэх юм байна тийм. А гэтэл сэтгэл зүйчд нэг зүйлийг өгч чаддгүй. Тэр нь юу вэ гэхээр тасгалжуулалт буюу яг сэтгэл зүй за яг ингэ чамайг сонсон сэтгэл зүйчд ерөөсөө юу гэдэг вэ чамайг сонсон яриллаа л тийс гэж жаал за нэг ганц хоёр ингэж үтснэ тэгж үтснэ ч юм уу тий а тэгдэг ингэдэг наадахны чинь ингэхээрээ тэгдэгч гэдэг юм нэг тиймэрхүү юм яриа дуустдаг а гэтэл тасгалжуулагч буюу манай хөтөлбөр яг юу хийгээд байгаа юм бэ гэхээр таныг сонсохоос гадна менторууд чинь тэр зүйлийг бүгдийг хийн. А Моникатай яг ярьж авах үедээ бол яг чиний нөхцөл яг байдал яг юу аа даам бай гэдгийг чинь хамтд нь бүгднгийн ингэж авч үзэж хагаад тэгэн гутаа юу өгдөг гэхээр тасгалжуулна гэдэг нь чиний өөрийнхөө ойлгоогүй зүйлийг чинь ойлголно. Хоёрдогт сэтгэлгээний бөгөөд би амьдралдаа юу мэдхгүй байснараа болоод би энэ одоо нөхөнд байдсан бэ эсвэл тэ яг энэ би нөхцөл байдлаа орсон байсан бэ гэдгийг чинь чанд ингээ айгүй гой дэрэл тусгаж байгаа юм шиг харуулад өгчүн. А тэгээд дээрэс нь араас нь юу өгдөг вэ гэхээр хөтөлбөрийн одоо сургалт хичээл болон Моникагийн дасгалжуулагчаас чи амьдралдаа цаашдаа би ямар арга барилаар явах нь чиний хувьд зөв юм бэ? За тэгээд хөтөлбөрт уулсан ч гэсэндээ амьдрал үргэлжлэхээр үргэлжлэн байхгүй юу? Бидний амьдрал янз бүрийн зүйлс тохиолдохгүй тохиолдно байхгүй юу? Тэ тохиолдно. А гэхдээ чи тэрнтэй бүр ингээд ямар багжаар баг яаж тулцхой гэдгийг мэддэг гэдэг нь мэддэг болцсон байдаг буюу чи өөрийнхөө бүр ингээд дотоод хүчийг мэдэрсэн. Тэгээ хүний харахгүй зүйлийг хардаг болцсон. Тэрнтэй янз бүрийн хүмүүсийн одоо дайралт байна юу байна сөрөг инээрэг байна үү юу ч байсан хамаагүй чи тэрнтэй яаж тулалдаад өөрийгөө маш сайн авч гарахаа мэддэг. Гэхдээ тийм болж байгаа гэдэг нь чи хүнд муухай ааштай гэдэг юм уу тийм болж байгаа гэсэн ерөөсөө биш чи бүр маш гой дархлаатай болдог гэсэн үг байхгүй. Сэтгэл зүйн хувьд болоо сэтгэлгээний маш том дархлаатай болж гардаг. Тэрнгээрээ тасалжуулагч болон нөгөө сэтгэл зүйчд гэдэг хүмүүсийн ялгаа байгаа гэдэг аа гэсэн. Сэтгэл зүйчд тэр нөгөө яг сэтгэлгээний чиний харахгүй байгаа тархины тэр сэтгэхүйн нөгөө нэг зад одоо блок тий чи трийг ингээд байна гэдэг трийг чи үнэхээр өчтөхгүй. Дээрэс нь чи амьдралдаа ямар ихтгэл үнэмшлэр яваад ирсэн чамд хэрэггүй ихтгэл үнэмшил энэ байна гэдгийг үнэхээр ингэж гоё гэрэл тусгаж чамаг өөрөө бүр ингэ тэрийг ойлгоод бүхнийг мэдрээд тэгээд оо энэ чи надад хэрэггүй юм байна энэ хэрэгтэй юм байна энийг би бүр ингэчих юм байна
гээд ингээд тэр зүйлүүдийг олж авах нь манай хөтөлбөр хийдгээ гэсэн үг ба. Тэгэхээр сэтгэлзүйч тэр зүйлсийг өгч чадахгүй. Яг хүнийг сонсоод за бас мэдээж тодорхой хэмжээгээр нөгөө тэдний мэрэгжлийн зүйлс байгаа гэхдээ тасгалжуулагч сэтгэлзүйн сэтгэлзүйч хоёрын ялгаа үнээр үнэхээр их ялгарч гарч ирдэг шүү манайхаа. Тэгээд гоё асуулт тавьсан Эрхэмэдээ маш их баярлалаа. Өөрийнх нь нэр мөн баг гэж бодчих тийм Эрхэмс iPhone гэсэн байсан учраас. За тэгээд баярлалаа. За асуултаа хариултыг олж авч чадсан уу? Чадлаа. За окей баярлалаа. За тэгээд ба манай хөтөлбөр дотор дахиад нэг гоё зүйл байдаг. Тэр нь юу вэ гэхээр модул 3 дээр тусгай диск тестийг бид нөхөн болгоноор хийлгдэг. Тэр нь яадаг вэ гэхээр чиний өөрийн нөгөө нэг байгалийн өвөгдөл тэр одоо зан характер болоо чиний бүр тарих яаж ажилт ингээ тэ тэрнийг бүр ингээд гаргаж ирдэг байдаг. За тэгээд тэрэн дээр нь менторууд нь бол Моника тасалж болгоч гээд бид нар тэгээд маш сайн дутаалны маш гоё зөвлөгөөнүүдийг өгчдөг. Тэгэхээр чиний яг хүч чадал нь юунда байгаад байдгийг тэ би чинь энэ хүмүүсийг дуурайгаад гүөх гэсэн гэтэл эн чинь би биш юм биш тэ би чинь ийм хүн юм байна. Тэгэхээр миний хүч эндээ оршдог юм байна. Би энэ ур чадвараа дэмжлүүлчих юм бол миний юм ерөөсөө яг гэрэлтгэж тэр юм чи яг иймийг л би мэдгүй байсан болохоор гараад ирсэн юм байна гэд зөвхөн нэг хэсэг жижигхэн хэсэг нь ийм зүйл явагддгаа гэсэн үг. За энийг та бүхэндээ тасрамд бас дурдаад хэлчихье. За өөр асуулт байна уу манайхан чатн дээр бас бичиж болно. Хэрвээ микрофоноо тавиад ярих боломжгүй байл тийм ээ. За хөтөлбөрийнхөө одоо юу гэдэг төлбөр гэдэг зүйл ер нь бол та нар зүгээр нэг тийм нэг үнтэй ямар нэгэн бүтээгдэхүүн худалдаж авах чагаа биш. Энэ бол та яг өөрөө өөрийнхөө амьдралд хөрөнгө оруулж байгаа зүйл шүү гэдгийг үнэхээр ойлгоорой. Хөрөнгө оруулагчид яадаг гэж хүн альва нэг зүйл хөрөнгө оруулж байна гэдэг маань яах нь буцаагаад үр ашиг хүртдэг байхгүй юу тий. Түүнээсээ зүгээр юм худалдаад авсан бол яг би тэнд хэдийн мөнгийг солилцоонд оруулаад эргээд нэг бид нар би сольж авч байгаа ч гэсэндээ яах нь тэрийг нэг бол эдэлж хэрэглээд дуусна нэг бол идээд дуусна тэмэр зүйл байна гэсэн үг тий. За тэгэхээр яах нь энэ хөтөлбөрт орж ирснээрээ та өөрөө өөрийнхөө амьдралыг өөрчлөх сэтгэхийн болоод сэтгэл зүйн бүх зүйлээд хэрэгтэй хэрэггүй юмудаа хаях бүр ингээд яг өөрийнхөө амьдралд эргэлтээ хийх тэр маш гоё мөчүүд явагддаг. Та асар ихэр суралцдаг буюу амьдралын сургуул гэж манай Зулаа маань нэрлэдэг. Тэгээд ийм зүйл шүү гэдгийг сая дахин дахин сануулж хэлээ та бүхэндээ. За нөгөө өрөө маань цаг нуган дууссан байна. Гэтэ хүмүүс нь гарч ирсэн болоо яасан бол юу болж юм гэсэн тоо яа. Ярилцчийн 2-3 хүн гараа өгөөд ярьчих шиг байна. За окей. За тэгвэл хэдэн цаг юм гэж хараа. Хэдэн цаг юм гэж л та. За цагаа ашиглаад та бүхэн маань асуух асуулт юу байна? Санаа зовлтгүй, хичэлтгүй та бүхэн маань хэлээрэй гэж хүсье. За. Манай анхаа маань хэлээд яриад аа гэж. Тий. За хүнийг өндгөр зүйрлэж авч үзвэл бэрхшээл тохиолдох тоолонд өөрийн өндгөө хагасаар байдаг бол хүний сэтгэлгээ хөтөлбөр таны өндгийг бөөцөлж байжуулдаа дигдэхээ болгож нисгэж өгөх юм шүү гэж энэ баярлан анхаадаа. Манай анхаа маань гэрлийн динамикийн ментор байгаа. За тэгээд энэ бас энэ жилдээ манай хүний сэтгэлгээ хөтөлбөрт ментор хийх гээд явж байгаа. Манай эрэгтэй менторуудын маань нэг байгаа. Японд амьдардаг залуу байгаа. Тэгээд гэрлийн динамикаас их нартайгаа орж ирээд 20 оны мөнгөний сэтгэлгээний хөтөлбөрийн оролцогчтэй. За, юу яа, та бүхэн маань асуулт байна уу? Анхаа ярих боломжтой байна уу гэсэн. За. За, сайн байна уу? Хай, за. Юу байгаач, мөнгөний сэтгэлгээ хөтөлбөрөөсдөө яг өөрийнхөө бодит өөрчлөлтэй гэдэг юм аа бас цус хүмүүстэй зориуллаад дурдаач ээ гэж хүсээ. Онлайн тайзан дээр уурчид. За. За, баярлалаа тийм. Тэгээд зөндөө олон өөрчлөлтүүд байгаа. Миний зүгээс тэгээд дүнгийн саяны одоо нэг жишээ дурдлаа шүү дээ. Би өндөг гэдэг нөхөр зүйлээд ингэ хэлж гин хүнийг тийм. Би яг тийм өндөг шиг байсан. Маш их хагарч ирсэн. 30 настадаа би мөнгөний сэтгэл хөдлөлт орж ирсэн байхгүй. Тэгээд би одоо мэдээ орсон цагаас хаш гэх юм уу тийм. Өндгөө хагалсаар л байсан. Тэгээд мөнгөний сэтгэл хөдлөлтөрт ороод энэ өндгийг хагалахгүйгээр яаж тэгдэх явалт нисч болдгүй юм бэ гэдэг жишээ болгоод ингэ явж байгаа. Тэгээд өөрөө аюух бахархж байгаа. Тэгээд зөндөө олон бэрхшээлүүд хүнд бэрхшээлүүд зөндөө байдаг тийм. Өмнө нь болохоор одоо нэг би жишээ нь одоо нэг ээж аваасаа ч юм ингээ өглөөд авсан бэрхшээлийг одоо өглөөд авчиж байгаа байхгүй. Одоо манай аав ээж нар ч юм уу одоо тийм бидний аав ээж нар ч юм ингээ аюух тийм бэрхшээлтэй л амьдарч байсан тийм адилхан. Тэгвэл тэр бэрхшээлийг өглөө авчиж гин байх. Тэнгүүт би гэр бүлтэй болоод ингээ тэр гэр бүл дээр тэр нэг бэрхшээлүүдтэй гаргаад эхэлж исэн. Тэгээд
тэр айгүйг тийм гимтэлтэй байсан тэр цаг хугацаагаа би ангаж чадсан, эдгэж чадсан. Тэгээд амьдрал дээр айгүй гоё өөрчлөлтүүдийг би болгоод айгүй тийм сэтгэлийн хаттай болсон. Дархлаа айгүй нэмэгдэж суусан гэсэн үг байхгүй. Тэгээд яг зөвхөн сэтгэл зүйн талаас ингээд түрүүн яриад өнгөрсөн болохоор тэг ингээд сэтгэл зүйн талаас би зүгээр жишээ болгох хэрэгтэй л да. Тэгээд өөр зөндөө олон өөрчлөлтүүд бол зөндөө байгаа. Тийм. Миний амьдрал дээр. Аа баярлалаа анхаада. Тийм шүү. За, хөтөлбөрийнхөө талаар манайхан ойлгосон уу? Ойлгосон бол тий өөр асуух асуулт байна уу? Хэрвээ ойлгосон, ойлгомжтой байлаа гэж байгаа бол манайхан нэг жоохон эможи энтер дарыг хөө. Арайл чимээгүй байгаад байна. Яг нэг тавиад. За, баярлалаа шинцэцтэй. Зүрх тарсан. Яа нэг гом чимэгчээ. Чимэгч камера тавьж урч үз. Тийм гэ нарынцгийгч ган чимэгч. За. Өөр хөөрхөн мөнгөө манд буцаад ороод ирсэн байна. Гэрэлмада баярлалаа. Цэвэлма баярлалаа. Камера тавьсан байгаа юм шиг байна. Нарынцгийгч асуулт байна уу? Мөнгөн сар асуулт байна уу? Шууд асууж болно шүү дээ. Тийм. Тий, одоо тий. Одоо нөгөө хэдүүлээ илүү нээлттэй байгаад ярилцах тэр цаг манд басан. Баярлалаа. Ойлгомж байна гэж. Тийм, бүгдээрээ таг байгалах юм. Аа, сайн байцгаана уу? Сайн байна уу? Аа, сайн байна. Өрөөнд орчод хараад ирсэн. Аа. Тэгээ ер нь яг гоо мөнгөний сэтгэлгээгээ нодлын ер нь мэдчихсэн. Гэхдээ нодлон орох зэрэг хүрээгүй гэдэг. Ер нь цуцбаасан сонсчихсан. Мөнгөний сэтгэлгээнд орсон хүмүүсээс ер нь сонссон. Энэ жил бол яг за би яг одоо яг дараа жил гэж бас өөртөө бас тавьсан л та нэг ойшлуулах гад. Тэгээ за ер нь энэ жил ер нь юу яг манай найз намайг бас юм мотивацч болсон. Тэгээ ер нь айгүй нэг цаг хугацаа хэмнэхийн тулд те. Яг нөө бүртгэлээ мөнгөө шилжүүлсэн ба одоо 2 3 дахь бөглөл эннээс гарчаал гэхэлээ. Окей, ваа баяр хүргэе. Баяр хүргэе. Зөндөө олон гоё мөрөдлөө биелүүлнэ гэж бодож байгаа. Өөрийгөө маш гоё дайчилж сайн сурагч байна гэж. Би тасаач тээ. Би нэг амарч асуулт гээд ах чимээ лөө. Ерөнхийдөө баялагын 9 төвшнгөө мэдж байгаа. Аа диск тест. За тэгээд аа нөгөө нэг дөрөв нөгөө энерги байгаа тий. Тэрний би өөрөө бол юм темпо юм уу гэж ер нь дүгэнсэн. Аха. Яг нөгөө дэлгэрэнгүйгээр нь жаагаад. Тэгэхээр энэ юун тохиолдолтой бол би бүгдийг нь мэдээд бүгд дэлгэрэнгүй мэдээд авчих юм байлээ. Аха. Темпо хүмүүсийн хувьд шийдвэр гаргах гэдэг чинь бас л их тэнцэл шүү дээ. Тэгээд шийдвэр гаргаад ороод ирсэн нь баяр үргээ яа. Тий, тий. Том алхам хийсэн байлээ. Яг зөв. Тий. Энэ нарнцгийн харсан чинь манай Гүлнараатай их адилхан санагдаад ах юм аа. Ана Гүлнараг яг 20 оны өмнөс сэтгэлгээний оролцогч байсан. Би ментор нээсэн. Тэгээд маш татан гоё ярианыг өрнүүлээд одоо манай анхаа зулаа эднэрийн нэг анги байхгүй юу? Эрдэнэ туяа. Бүгдээрээ нэг анги тэгээд одоо арай өөрө ментор болсон явж байгаа шүү дээ манай үнэ. Тэгээд үнэхээр те гахалтай хөрхөн бүсгэн манай гэдэг яг адилхан санагдаад байна. Ер нь яг нь хүүхдүүдэд хараа гэжтэй байдаг л да. Дөрөн хүүхэдтэй. Тэгээ ер нь яг өөрөө сүүлийн 2 жил нэлээд өөртөө нэлээд тулалцсан. Өөрөө бас өөрчлөлт гэж ядуу сэтгэлгээнээсээ гарах гэж бас. Тэгээ одоо бол яг дараагийн шатнд яг гарах юунд болчих гэж өөрөө бас дүгнэж байгаа байхгүй юу шатруу. Тэ. Өгөрчийн төвшин байсан байсан. Одоо нэг тэр чинь алсаж болохгүй гэдэг ааш та. Одоо тэгээ нэг ам тэмцэж рүү яваад байна. Тэ. Тэгээ чадна. Таваа баярлалаа нарамцгээ хуваалцсан маш их баярлалаа. За. Яа манай мөнгөн сар гам болт гэдэг айгүй олон хоног үдсэж байгаа сонсож байгаа. Сайн байна уу та? Айгүй ихтэй сонсдог баян камера тавьдаг. Тэ. Асуулт байгаа юу? А би бас ингэдэг нөгөө шийдэрээ гаргацсан. Мөн сэтгэлийн хөдөлгөлт орно гэдэг. Маргааш ингэж төлбөрөөр шилжүүлээд тийм тэгээд ингээд дараад одоо маш их ер нь бол нилээ тоног энэ вебинартаа суугаад я маш их төл ер нь бол их ойлгох таа. Тэгээд миний мөрөөдөл гэх юм уу ер нь бол бас нэг ментор болох юм мөрөөдөлтэй 2 жилийн өмнөөс л өөртөө нөгөө багийн одоо нөгөө мөрөөдөл гэх юм уу багш олно гэж оршилны багш олно. Гэтэл яг нөгөө нэг багш бол чадаагүй.
Тэгээд би энэ дээрээсээ ерөнхийдөө нөгөө багш. Ер нь бол яг л багш л гэсэн үг. Тэгээд олон хүмүүст одоо нөгөө зааж сурна гэдэг утгаараа. Багш нь миний мөрөөдөл, амьдралын зэрлэг тийм тэр маань ингээ биелж байгаа. Тэгээд маш их зүйлийг одоо бас ойлгож байгаа. Маш их зүйлийг сурж байгаа. Им мундаг мундаг амьдралдасаа суралцагч энэ нөгөө нэг мөнгөний хөтөлбөрт оролцсон хүмүүс эсээ тэгээд маш их мотивац авч байгаа. Тэгээд аюу гоё юм байна гэх юм байна л тийм. Тийм шүү, баярлалаа. Таны хараал гэдэг юм уу сарэд энэгч маань ингээд хөөхөн яг нэг байрандаа ингээд маш анхаарлаа сайн төлрүүлээ содог байхгүй юу? Баярлалаа таньдаа. Эхшүүдээ таньд энэ цагаад үл хөтөлбөр дотор аялаа. Хэлний дараа тий. Одоо ингээд нэг оролцогчдын нүдэн гэрэлтэл ирдэг шүү. Тэрийг харах бүр ямар гоё юм бэ. Тийм яаж чадвал бүгдээр ингээд нөт гэрэлтэл амар гоё. Тийм нэг ад чаралтай. Бүр ингээд чин сэтгэлээсээ ингээд бүгдээр ингээд нэг хүнийг ч гэсэндээ ингээд оруулах гэсэн юм тий. Тэгэл тэрийг хараад айгүй гоё. Тэгэхээр нэг Монголын нэг гэр бүлд нэг хүн нүдэн нээлээ одоо тий тэр нөгөө хайрцагнасаа гарлаа одоо сэтгэгээ тэллээ гэд тэр хүний иргэн тойрон илүү одоо нөгөө сайхан зам руугаа одоо зөв зам руугаа чиглэж гин гэсэн үг шүү дээ. Бас илүү гаргалгаа болоод авчин амьдралынхаа учрыг нөгөө илүү янз бүрийн асуудалтай оролцолтод өнөөдрөө ингээм амьдраад авах хэсгүү мэн гэдэг бид нар ч мэдээд авчдаг болохоор одоо би өөрөө өөрчлснөөр манай гэр бүл миний дүүнөрт манай ээжид яаж нөлөөлж гин үнэхээр болж байгаа байхгүй юу те. Тэр сэтгэлгээг олж авах гэдэг чинь асар их үнцэнтэй зүйл гэдэг л бид нар одоо яриад байгаа юм те хэдүүлээ бол гээд ороод ирсэн байгаа юм уу? Баяр хүлээе. Остой нүдний гэрэлтний дэвт би бол 100% гэхтээ. Тэрийг харах мөч надад үнэхээр тансаг байна гэж. Ээ харин тийм бид нар юм тэрийг мэдгэж ингээд бидний ажлаа их өрчөж маань тэндээс ундардаг. Тандаа маш их баярлалаа. Дотроо татан танилцъя. За манай дарын маань ингэж би шийдрээ гаргасан байгаа. Маш том ирэх ирнэ гэж мэдэрч байгаа. Сэтгэл дагтлаад хортой хичээлд орох юмсан ингээ яарад байна гэх. Харин тийм маш их яардаг байхгүй юу? Yes. Баяр үргээ дарида хөтөлбөр дотор те татан танилцаад гоё метрийн хуваалаад тэгээд илүү гоё гоё болох олноо тэгээд үнэхээр их баяртай байна. За өнөөдөр манай Зулагийн маань яран дээр манай энэ Баянзуул амар аргам жав гэд ихч маань айгүй бүр ингээд нэг коммент бичээд би бас яг энд баймар байна. Вау тийм шүү гэдэг Зулагийн маань яраг маш сайн ойлгоод тэгээд дэмжижсэн ихч маань гараа өргөсөн байна. За бүгдээрээ арай минь намайг сонсцож байна уу? Сонсч байна. Арай минь. Арай минь. Би нэг жижигхэн түүх ярьчих гэтэл. Тэгээд бүх метродын цулаа нөгөөх нь хэм байла. Аа, альмант явандрам. Би ч бас хаяа одоо нэг орж гараад яваад байдаг хүн л дээ. Аа, камер мамер байхгүй. Аа. Тэгээд яг хизээ. Тий, өөгөө ичимхээ биш. Хай явж байгаа газраа л ингээл нэг ороол гарчдаг, ороол гарчдаг. Тэгээд энэ хизэнээс ингэж одоо нэг тийм арай жоох эвгүйгээр хэлэх юм бол тагнуулч шиг л яваад байгаа юм байна. Тэгээд бүр 5 жилийн өмнө 5 жилийн өмнө шүү дээ манай найз надад яг энэ хөтөлбөрийг хэлжсэн. Гэхдээ манай найз одоо болтол өөрөө ороагүй байгаа. Ингээл сонсоол яваад байдаг. Тэгээд яг хөө бит хоёр хоорондоо хаяа хоёр ч юм. Аа. Удаан тагнж явдаг хүмүүс ээ хоёр ч. Үгүй яг гоё байна гэл гоё байна гэчихэл яваад байгаа юм тийм тийм. Тэгээд тий. Тэгэл хоёлаа ингээд тэгээ манай найз болохоор бүр илүү яг ингээд энэ их гоё хөтөлбөр байна гэд надаас илүү. Тэгээ би гинт нөгөө ингээ хилэнгүүт нэг нөгөө нэг хүнд нэг гоё найз байдаг шүү дээ тий. Үгэн амар үнцэн тий. Тэгээ миний тим найз байдаг. Тэгээд байж байгаа л нэг за чи ингээ сонсороо гингүүт нь би ингээ сонсдог байхгүй юу. Тэгээд өнөөдөр над руу залгаад маш завгүй тим найз байдаг. Тэг өнөөдөр над руу залгаад өчигдөр ингээ вебинар болж исэн би ингээ халт сонсоод ингээ сонсохыг хүсчихсэн ч гэсэн нэг цөөхөн хэдэн минут сонсоод гарсан. Чи өнөөдөр заавал ажла чи заавал сонсоор гэд надаа даалгавар өгч байгаа байхгүй юу тий чи завтай юу мавтай юу гэж юусаа асуухгүй шууд сонсоор гэдэг. Тэгээ би нөгөө эмэгтэй ч гэсэн бид нэр айгүй нэг тийм юу хүмүүс байдаг штэ нэг зүгээр нэг зүрх сэтгэлээрээ ярддаг гэдэг юм уу тий нэг олон тайлбар одоо юу гэдгийг манаа найз би өнөөдөр завгүй шүү би бол тэрийн шууд утгаар нь ойлгоод аха би өнөөдөр сонсоод маргааш ингээ 5 минут дотор багтаагаад аха өчигдөр инглээгээд би хэлэх хэстэй юм байна гэт би даалгавраа авч байгаагаа ойлгоод аха за гэд тэгэд яриад дуусчихж байгаа байхгүй.
Тэгээд би даалгавартай болохыг өнөө арай ингэж сонсоод. Тэгээд яг би тэрийн хоорондын ярддаг ингэж нэг юм юмнуудыг яг танаа хөтөлбөр ингэж хилээд яваад байгаа байхгүй юу. Тэрний юу гэхээр одоо манай найз бол бизнес хийдэг. Тэгээд яг ингээл бүхэл юмыг ингээл өөрөө бүгдийн зангидаал ингээл өөрөө аваад яваад байдаг болохоор ингээд илүү цаг маг бас гаргаж чадахгүй. Би болохоор яг одоо бас яг цулаа шиг сурж байгаа байхгүй юу. Тэ. Одоо би Японд сурж байгаа. Тэгээд түрүү жил би бас нэг за энэ хөтөлбөрийг эхэлж байгаа юм байна да гэд. Тэгээд ингээд бодчихсон за за олон юмд ингээд хүн чинь ингээд нэг санаа тавихаар бас тий хэцүү байдаг. Тийм учраас энэ жилдээ за ирэх жил болгоё гэдэг. Тэгээд 3 сарын 1-нд яг миний календар дээр яг тэмдэглэлстэй байсан л та. Нөгөө хөтөлбөр чинь эхэлж байгаа шүү гэд. Тэгээд би тэгсэн ирнэ ингээл бүр амар хэрвээ сонсгол юм бол би бас ингээд дайрахад бэлэн байгаа байхгүй юу. Тэгээд яг 7 өдрийн өмнө бодчихсон. За ерөөсөө нэг вебинарыг сонсохгүй өнгөрчихөө байжсэн чи өнөөдөр даалгавар аваад ороод ирсэн байхгүй юу. Тэгээд даалгавар аваад ингээд ороод ирсэн чи яг л нөгөө ерөөсөө би бодоод байдаг юм бол юу гэхээр би бас одоо бараг уншиж сурсанаасаа эхлээл Монголд бол тийм хүмүүс их байдаг шүү дээ. Сургуулаар л яваал байдаг тий. Тэгээд би өөрөө хөдөө аж ахуйн их сургуульд 2005 оноос хойш одоо багшилж байгаа. Тэгэд минийд нэг тийм яг энэ дотор одоо юу вэ гэхээр би нөгөө мэрэгчлэг ээжлэг заахаас илүү энэ хүмүүстэй одоо яг л миний хүүхдүүд чиг би тэр оюутнуудаа ингээд яг хүүхдүүд шигээ миний дүүнэр шиг ингээд харахаар тэр хүмүүст ингээд нэг одоо нэг аавынхаа ч юм уу ээжийнхээ ч юм уу ахыгчийнхээ ч юм уу ингээд зөвлөгөө өгөрч гэх юм уу те альбан шахалтаар яг мэрэгчлээ эзэмших гэдэг ороод ирсэн. Тэгээд би тэр хүмүүсийг ингээ харахаар нөгөө ингээд өөрийнхөө мэрэгчлийн хичлэг заахаас илүү ингээд хүн байх, аз жаргал гэж юу вэ те? Аз жаргалтай амьдрал гэж юу вэ? Бид нар амьдралаас яаж амьдрахаараа тэнд их гоё аз жаргалтай байх юм. Тэгээд тийм гоё дуртай юм хийж хүн өөрөө их гоё аз жаргалтай байдаг. Тиймгүй зүгээр ингээд нэг юу гэдгийг яг нэг цалин авч амьдрах гад. Тэгээ энэ бол тий биш байхгүй юу. Тэгээ үнийн хэрэгтэй би ч гэсэн өөрөө яг одоо цалин авч ингээл амьдрал тий яг ингээл өнөөдрийг хүртэл одоо миний дотоод сэтгэлтэй ингээд яг бохимдаад байгаа юм юу вэ гэхээр зүгээр ингээд нэг өөрийгөө болгоод амьдраад ч болмооргүй шүү дээ тий. Илүү ингээд нэг алхахгүй. Тэгэл яг тэр бүх юмнуудыг ингээд яг цулаа эгөө гоё гаргаж хэлсэн байхгүй юу. Баярлалаа тий. Тэгэл намаа уншаал яваад байвал одоо хэдэн жижиг уншихын сурах ч юм уу гүү ч юм уу те тэгээ одоо ийм л байдалтай байгаад байгааг айгүй гайхаж байгаа юм болохгүй ч юм уу те тэгээ эргээд харахад нөгөө хамаг хугацаа маань өнгөрцөн байдаг яг амьдралын ухаанд эргэн тойрон өөрөө суралцсан уу эргэн тойрноо суралцуулсан гэхээр бас үгүй ч юм шиг те яг ингэ айгүй хэмээ тойроо явцсан онжилд өнгөрцөн байдаг шүү дээ бид нарт ч тэгээ шилэл цуцаарад байдаг тэгээл өшөө одоо ингэ нөгөө өөрөөс илүү гармаар байна шүү дээ те өөрөөс бас яг үнэхээр ой те энд сурж байгаа шилзүүдэг болсон шүү дээ. Тий. Тэгээ ялцчихгүй ингээд шилэлт цуцаарад байдаг тий. Тэгэл ингээд ингэж уншсараад энд үрчлээ нэмэгдээд байдаг. Өшөө би ингээд бас нэг тий бид нар чинь ингээд бибинд гоё хамааралтай амьдрамаар байна шүү дээ. Тэгээд тэр нөгөө нэг бидний яг хөтөлбөр тэр дутагтаад байгаа юм юу гэхээр бид нар эхлээд нөгөө нэг юм хүн байх ёстой тий. Сайн хүн байж ч тэгжиж дараа ном сурах ёстой байхгүй юу? Түүнээс ингээд нөгөө нэг яг надад би ингээд усуумар байхад ингээд хоол идэл байвал хэцүү шүү дээ тий. Тий. Эсвэл ингээд хоол идмээр байхад л усуугаад л байвал тий. Тэгээ нөгөө юм одоо тэнцвэртэй амьдралыг бид нэр мэдрэх хэрэгтэй байхгүй юу? Түрүү айгүй гоё яриадсэн эсвэл нөгөө алдарт их болох уу эсвэл яг уу нөгөө алтан гадсах уу гэдэг шиг. Тэг бид нэр аль альны ч ингээд авч болох л байхгүй юу тий. Тэрийг ингээд хүн ганцаараа ингээд хийж чадахгүй. Яцаа тэгээ нөгөө юм мэрэгчлийн юу нөгөө хатгаад гэх юм уу те би ч одоо энэ би одоо Японд сурж байгаа. Тэгээ баг одоо энд яг миний сурж байгаа сургуульд Монгол хүн байхгүй. Тэгээ манайхан сая манай гэрийнхэн сая нэг хэдэн сарын өмнө ирсэн. Тэг нөгөө монголоор яриаггүй баг хоёр жил шахуу болсон ч. Гадаад байгаа хүн шиг биш. Хатчих мэдэхгүй юм уу. Мэргэж хөө. Тэгээ бид нар чи яг өнөө нөгөө төрөн бас нэг хүн яриадсэн тийм нөгөө хүүхдээ ойлгохгүйгээд тэгээ одоо яг надад бол тэр чин бас байгаа байхгүй юу манай охин одоо манай дунд охин одоо 10 настай
Тэг ингээд би чинь бас нөгөө тэднийг ингээ ойлгох гээд хичээгээд байгаа. Тэгтэл ингээд ийм аним үздэг. Тэг бүр ингээд амар аз жаргалтай ингээд инээгээд ингээд тэр нь ингээ юу ч ярихгүй. Тэгээ би ингээ бүр үнэн сэтгэлээс ойлгох гээд ингээд хажууд нь суугаад чи яг алинтер нь ингээд инээгээд те аль хэсгээр нь ойлаад байгаа юм би ингээд ойлгомаар байна гэхэд би ерөөсөө тэрийг огт ойлгохгүй байхгүй юу. Тэгэхэр чи миний хүсэж байгаа юм юу гэхээр би тэрийг ойлгодог тийм сэтгэлгээтэй болох зайлшгүй шаардлага байгаа байхгүй юу тий. Үн цаг үедээ гүлний илүүж болохмаар байна. Яг үнэн тий. Яг хүмүүс юу мэдрээд байгааг бид нар мэдрэхгүй байгаа учраас өөрсдөөхөө байлгах гэж хичвдэг юмнууд байгаад байгаа шүү дээ бид нарт. Тий. Тэгээ юм чи цаг үе ингээд өөрчлөгдөд байгаа. Бид нар чинь нөгөө 12 жил дотор ингээд амьдрах хэвээр тий. 12 жилээс 13 дахь жил болчихоор нөгөө ингээд би үнийг ойлгох хавьж шүү дээ. Тэгэхэр зэрэг яг л нөгөө тэр үеийг мэдэрчээж бид нэг ихэд хамт ярилцахгүй болоод болохгүй шүү дээ. Тэр учраас тэгээ энд байгаа бүх хүмүүсийг ингээд гоё хамтраад бие биендээ туслаад би ч гэсэн одоо өөрөө орно гэж бодож байгаа. Тэгээд цагаа яаж тэгээд жоохон аймар ингээд би залхуураад байгаа байхгүй юу? Ачаал авахсан. Та нөгөө наны сурдаг гэсэн тийм их сургууль ажилтгий юм уу? Аа сурж байгаа тийм. Одоо манай хөтөлбөр чинь 100% онлайнаар явуулж байгаа болохоор өөрөө нөгөө амьдралынхаа ажил амьдралынхаа цаг хугацаанд зохицуулах бүрэн боломжтой байдаг байхгүй. Бид нэр ч одоо дандаа л ингэж гадаад сурч байгаа оюутнууд завгүйгөө бол бас л завгүй л шүү дээ. Гэхдээ яаж хийж яагаад өдөрт өөрөөсөө нэг цаг юм уу хоёр цаг гаргаад тахад бүрэн боломжтой байдаг байхгүй. Санаа зовлт өдөрлөлтэй тийм. Тэр үе онлайн уулзалтанда нэг удаа орж иж амжихгүй байлаа хэдийгэ дараа нь дахиад сонсох боломж нь байна. Интернет вебсайт руу ороод тэр уулзалтаа сонсчихно. Үнэхээр тийм. Өнөөдөр бол тэдний нийгэм чинь илүү сайхан боломжоор дүүрэн байгаа юм шүү дээ. Тэгээ энд байгаа хүмүүсийг ч гэсэн бас юу гэж уриалах гээд байна вэ гэхэд би бүгдээрээ сайхан боломжоо ашиглаасаа. Тэгээд би түрүү жил яагаад өөр бүр вебинараас сухтсан бэ гэхээр би төлөвлөсөн нөгөө манай би 3 хүүхэдтэй. Тэгээ одоо би өөр докторт сурж байгаа. Тэгэд би яг ингээд бүр ажлуудаа ингээд чагсааж тавиад тэгээ нэгдүгээрт нь мэдээж миний гэр бүл байх хэвээр. Тэгээ нөгөө ямар ч хэл усгүй за жижиг нь бол яг одоо 4 настай. Тэгэд ямар ч хил усгүй 2 хүүхэд ирэх болохоор би нөгөө хүүхдүүдтэйгээ ингээл тий ямар ч үсэн ингээл нөгөө дүлчин ингээл амар гоё тоглож байсан хүүхдүүд чинь ингээл А Б ч хүрээд ирэхэр чинь мэдээж жоохон ингээл штэ. Тэгээд би тийм болохоор за би одоо дараа жилиг бол нөгөө юу авах хэвээр ядч нөгөө ихний үсгийн ингээл заах хэвээр. Тийм болохоор би ингээд өөртөө цаг зарцуулах хэвээр. Тэгээд миний судалгааны ажил бас давхар явах ёстой гэд. Тэгээ бүр ингээд огт бүр сонсохгүй хичээгээд өнгөрсөн байхгүй. Сонсомоор л байгаад байсан. Сонсомоор л байгаад. Аа тэгээ сонсохгүй ингээд өнгөрсөн энэ жил бол окей. Би одоо таныг бүр ойлгоод байна заяа. Өнгөрсөн жил ингээд өөрийгөө хоройд баг тойрог татсан байх штэ. Бүр ингээд гоё юм байгаа гэдэг мэдээд байгаа юм тойрог татсан. Одоо тэгээ энэ жил та орохоор ихэндээ ийм навш өнгөрсөн жил ордог байж гэж бодлоо. Би санаа зовоорой. Санаа зовоултгүй зүгээр л үргэлжлүүлээд орсондоо баярлал тэрийг л улам томруулаад одоо амжилтаа бүтээгээл. Тийм болохоор би бол танд хоёр зүгээс үнэхээр амжилтыг хүсмээр байна. Бид нэр үнэхээр өөрчлөлтийг авсар чадна. Таныг одоо мөнгөний сэтгэлд орчод мэд чинь гэрэлтэй сууж байгааг харах үнэхээр чадсан тий. Тэгээд чи дүрэ гаргасан баяр хүргэе. Танаа найз чинь бас ямар агуу юм бэ? Гой даалгавар өгсөн байна өнөөдөр. Тий, ерөөсөө тий. Найзынхаа нөлөөгөөр ороод найзтай бас нөгөө итгэлийг алдахгүй даалгавраа биелүүлээ сууж байхдаа өөрөө чи дүрэ гаргах гэдэг чинь бүр үнэхээр вау. Найзын нөлөө бас мундаг байна. Магадгүй хэлэхтэй юм биш үү? Тий. Магадгүй маргааш одоо юу гэж асуух нь би бол мэдэхгүй байна тий. Маргааш магадгүй ямар шийдвэр гаргах уу гэж асуух юм уу тий. Тий. Баярлалаа. Та өөрөө орчхороо тий орсныхаа дараа яах вэ гэхээр энэ хөтөлбөр чи ийм юм байсан юм шүү дээ. Хоёул ийм юмыг өчнөө жил сонсоо явцсан юм байна шүү дээ. Тойроо гаднаас нь дотор нь орохоор бүр юу вэ? Ямар тансаг юм бэ гэж ярина гэдэг ярьж болно гэж бодохгүй та тий. Тэгэхээр бүр гайхалтай. За баярлалаа. Баян зүлэгч аваад ирсэн. Сэтгэлээ хөөрцөн. Тий. Зөндөө их цаг зарцуулчлаа би тий. Баярлалаа. Тэгэд бас би энд байгаа хүмүүс бас ингээд бас тэлээ хэдэг хүмүүс байсан ингээд яг энэ ярьж байгаа хүмүүсийн одоо хүмүүс үнэхээр бүгдээрээ юм сайхан бидний их гоё юмд дураад байгаа шүү гэж хэлмээр байна. Тэгээд ингээд яг ээжүүд ингээд өөрөө ингээд чадахгүй ч гэсэн ерөөсөө өөрийнхөө чаддаг хэмжээнд ингээд явхад бол их гоё байдгийн байна. Одоо энэ жил би яагаад бас
орчуулж орчих гэдэг ингээд зөргтөгөр хэлж чадчихэв нэ гэхээр нөгөө миний хоёр хүүхэд чи энд ирсэн хоёр хүүхэд чи одоо миний хэлбэр чигээд явж байгаа байхгүй юу нөгөө японоор шууд ярьдаг болсон тий Тэгэхэр зэрэг би бас энд орох тийм айгүй боломжтой болчихж байгаа байхгүй юу Тэгэд бүгдээрээ их олоолаа хамтдаа энэ хөтөлбөрт оролцсон ял гэж хэлээ бүгдээрэнд нь тий амжилт хүсье Баярлалаа тань. Тэгээд хөтөлбөр дотроо ороод ирээрээ. Тэгээд хөтөлбөр дотроо илүү гоё батан танилцъя. Тэгээд за. Баярлалаа. Аа юу яа, iPhone маань гараа өргөцсөн байна. Ганч юм хичээ би дараа нь авъя. Төхөө ганч юм хичээ түр үлээж аваарай за. iPhone дээр яг асуулт байсан уу? Эсвэл өөр юм ярих гэж байсан уу? Яг асуулт авмаар байгаа шүү манайхан за. iPhone уу? Гараа өргөсөн iPhone уу? Нэр нь байдгүй. Анахан дэлгэцрүүгээ нэг хараараа би миний нэр iPhone гэсэн явж гэн үгүй юу гэд нэг хараад хараа тий гараа өргөцсөн байгаа шүү. За хөөрхөн мөнгө гараа өргөцсөн байна. За хөөрхөн мөнгө өгч маань өрөндөө ороод гараад ирсэн үү? Асуултаа хариултыг авч чадсан үү? За тэгсэн гараад ирлээ. Хариултаа авцсан. Би бол бас нэг шидэрөө гаргацсан. Сурахаар болсон нэг хүүхдтэйгаа энэ хүүхдтэй онцлох гэдэг болохоор камера дээр хатсан байгаа шүү. Тий. Тэгэд би өнөөдөр яг нөгөө хүүхдийн хүмүүжлийн талаар ярьж байгаа болохоор арайч өөр асуулт асууж болох уу? Асуулт гэж байгаа болохоор за аа. Одоо би төрийн албанд 12 жил ажиллаж байгаа. Удирдлагууд солигдоод ирсэн чинь надад ингээд ямар ч ажиллах гэж сонирхолгүй болсон. Ингээд гарчмаар байгаа байхгүй юу? Аа тэгсэн мөртлөө нөгөө нэг тэтгэр тэтгэмж шүү гэдэг юм уу тий одоо 20 жил болчихсон бол бид нар чинь ингээд нөгөө тэтгэвртэй гарчсан шүү дээ. Тийм болохоор яг тэр нэг 8 жилийн хугацааг бүр ял шиг өнгөрөөчих гээд байгаа байхгүй юу? Аа уул нь дуртай юм шиг мөртлөө одоо мэрэгжилтэй бол дуртай. Аа удирдлагууд ингээд өөр байдаг болчиход байгаа юм. Аа өмнө нь бол ингээд болоод исэн. Тэгэхээр удирдлага цологдоод би одоо солигдох хэвээр юм уу? Эсвэл би тэднэрт таалагдаж ажиллах хэвээр юм уу? Эсвэл би ажилдгаар ажиллах хэвээр юм уу? Тэгтээ ингээд миний бодол хүрээлэн байгаа яг тэр анги хамт олноос ч юм уу ажлын тэр нийгмээс яг ингээд нэг яг нөлөөлөх гээд байгаа юм. Тэгэхээр энэ дэр яаж тайван баймаар яа? Бодохгүй тэрийг стресстэхгүй баймаар байгаа баймаар байгаа аахгүй юу? Тэгэхээр яа надад одоо яг юу одоо хэлвэл би яг тийм айтайхан болчмоор ч юм шиг эсвэл бол энэ бодол санаага аваа хийчмар ч юм шиг тийм гой надад хариултыг өгөөч гэж хүсэж байна. За окей. Хоёр зүйлийг хэлмээрээ. Нэгдүгээр яг нэгнийх нь бол асуулт таны байгаа одоо шинэ удирдлагууд нь таныг нөгөө нэг одоо ажиллах айгуу тийм хэцүү байлгаад гэдэг юм ямар нэгэн байдлаар жоохон дарамт гадуурхах ч гэдэг юм уу тийм байдлуудыг яг бодтоор үүсгэж байгаа юу? Үүсгэж байгаа. Окей. Тэгтээ яг над руу чиглэсэн биш. Ерөнхий яваа. Ерөнхий ингээд нэг одоо би нөгөө нэг дуучин баггүй хэлийн зэргийн дуучин чуулган дуучин. А тэгэнгүүтээ ингээд нөгөө би чинь 10 жил ажилласан болохоор арай нөгөө нэг удирдлагууд маа надаас дүү залуу хүмүүс ороод ирсэн байгаа. Тэгэнгүүт нөгөө нэг олон жил ажилласан гэхээр бидний үе нэг сонсоод байгаа байхгүй тэгсэн мөртөө одоо ингэж орж ирж байгаа залуучуудыг орж ирэн гэж ингээд бүр ингэж нэг дарамтлаад харцаараа байдлаа үйлдэлээр ингээд дарамтлаад байгаа бид нар айгүй бид надад айгүй төвөгтэй санагдаад тэгээд тэднийхээ өмнөөс юм хэлчих болохоор эднийг өмөрсөн болгож тэд нар удирдлагууд маань хараад тэгээд айгүй төвхтэй би их яг тийм их юм гэж харах. Эсвэл яг нэг өөрөөхөө тав хүчээр бодоод өрөвдөд байгаа юм шиг харахаар мэт өрөвдөл. Яг нэг алсаж хөвчих гэж байгаа яг гоё хамт олонд орж нийгэмшиж гэж байгаа хүмүүсийн зоргийг мохоод байгаа мохоогоод байгаа юм шиг санагдаад. Тэгээд бодвол би бараг нэг хүний өмнөөс айгүй нэг төрийн төлөө огтн боож хөвчээр бацах гэдэг байхгүй. За окей ойлголоо. Тийм болвол яг мэдээж бас нэг тийм нэг хүнлэг гэдэг юм уу тиймэрхүү зүйлс байлгүй яах вэ? А харин нэг юм дээр одоо нөгөө тэр удирдлагууд янз бүрийн тим зүйлс хэлж байгаа ингэж байгаа гэдэг дээр нэг юм байдаг. Тухайн тэд нар нөгөө албаар тэрийгээ хийгээд байгаа ч бай, цаана ямар нэгэн зоригтой тэрийгээ хийгээд байгаа ч бай, үгүй ч бай. Тэнд гэхдээ зүгээр яг нэг үний юм нь юу гэхээр тэнд харилцаа явагдаж байгаа тийм ээ. За тэгэхээр тэнд харилцаа явагдаж байгаа дээр яах вэ гэхээр энэ хөтөлбөрт
одоо нөө маш олон дасгалуудыг хийх нэ одоо таны яг наад хэлж байгаа зүйл дээр чинь та эргэлзээгээ гаргаад авах бүр хүнтэй бүр яаж харьцах юм одоо манай баяраа ментор маань ингэж хэлдгэн чи хүн чамтай яаж харьцахыг чи өөрөө тэдэн зааж өгдөг үү гэтээ хүчний эндээс авчдгаа гэж манай баяраа ментор хэлдэг байхгүй тэгээ ерөөдөө яг та тэрийг авах гэсэн үг тэгэхээр яадаг вэ та нөгөө тэр хүнийг одоо бид нар чинь ингээд нөгөө одоо яг таны хийж байгаа тийм нөхцөл байдал байхаар ингээд сэтгэл зүйн хувьд гэдэг юм уу ингээд бараг нөгөө юм сөрөг болчоор яах вэ гэхээр бүх өөнтгүүд нь ингээд нүдэнд харагдаад байна шүү дээ тийм ингээд хичнээн ингээд авахгүй ч гэсэндээ ингээд тэгээ бүхэл ингээд нэг болохгүй юм нүдэнд харагдаад ингээд сүултээ бид нар нөгөө юмыг арай өөр өнцгөөс нь ч харж бас өөрсдөө бид нар бас нөгөө тэр сэтгэл зүйтэй хартагдаад ингээд тэрийг харж чаддгүй явдаг. А гэтэл яах вэ гэхээр одоо энэ дотор жишээ нь холбогдлолтой тасгалууд нь юу ах вэ гэхээр гурвалжин жижиг тань тус олон за диск гээ тест маань их тус олон за тэгээд харилцааны бас нөгөө бусад жижиг арга барилуд ингээд явагдаад ирэхээр яах вэ гэхээр та өдөрлөгтэйгээ яаж харьцууд та өөрийгөө аягүй зөв болоод ойлгох юм бэ? Тэр харилцаагаа нэгдүгээр засаад аа хоёрдугаарт гэхдээ энэ чинь ганцхан харилцааны асуудал биш дахиад маш том асуудал байгаа. Энэ нь ямар асуудал юм бэ гэхээр та өөрөө яг юу хүсэж байна вэ гэдэг дээр ойлгож шийдвэр гаргаж чадахгүй байгаа даа шүү дээ тий. Уг нь бол би олон жил амьдарсан карьераа бодоод ингэх юм бол би энэ чэнэ байх гэдэг юм. Гэтэл нөгөө одоо өөрчлөгдсөн нөхцөл байдлаас болоод би гарах ёстой ч юм болоо би гарцаар яг юу хүлээ гингууд чинь цааны эрсдлүүд байгаа юм тийм ээ. Тэгэхээр хоёулаа энэ дээр яг би яг юм хүсэж байна. А нөгөө талаараа надад ийм ийм зүйлсүүд хэрэгтэй байна. Би энийг авах юу нэр хэрэгтэй мүү үгүй мүү гэдгийг хүртэл бид нар мэдэхгүй. Нөгөө гаднаас ирж байгаа нөхцөл байдал бид нар тааруулж өөрсдийнхөө амьдралыг хохироож өөрсдийгөө золиос нь гаргаж тгийж явж хэлдэг. Гэтэл нөгөө талаараа бид нар өөрсдийнхөө хүртэх ёстой тэр нэг хэрэгтэй зүйлийг хүртэл бид нар зөвөр өөрсдийгөө илэрхийлээд авч чаддгүй. Тэгэхээр нөгөө талаараа би бас яа яванда та өдөртгүүтэйгээ ойлголцоод бас тэ арай өөр төвшөнд байх тэр боломж чинь хүртэл байгаа гэж би уг нь хэлэх гээд байгаа байхгүй яг нь нөхцөл байдал яаж ч хуурж болох та тий. Гэхдээ тэр нь хамгийн гол нь үндс нь хаанаа байх вэ гэхээр та өөрөө амьдралдаа яг юу хүсэж байна вэ ямар замаар яваад ингэх нь таны хувьд зөв байгаад таны хувьд аз жаргалтай байх гээд байна вэ? Таны ирээдүй яах гээд байна гэдэг дээр хоёулаа эхлээд хараад уулзж яах нь. Дараагийн асуудал бол тэрэн дээр бол зүгээр хоёулаа тэмцэнэ үлдсэн ч бай үлдээгүй ч бай тэр харилцааны одоо нөгөө арга барил тэр юмнуудыг хоёулаа тэр тэргөө сураа гарчихна. Тэгэхгүй ойлгоод ингээд өөрийгөө илэрхийлдэгч болооч гэдэг юм те ингээд тэмцэнэ анаа цангатаа болоо гарчна гэсэн. Тэр ийм зүйлсийг тань хэлмээр байна. За боллоо баярлаа. За окей. За тэгээд манайхан цаг маань бас тий ба ер нь хит дуусах хөтөлбөр маань дуусах цаг маань бол болцсон байна. Тэгээд нөгөө өрөөний маань хүмүүс бас дууссан болтой харагдсан уу? Эрдэнэ тай миний зөвөө би буруу бодсон уу? Тийм дууссан байна. Окей. За тэгвэл ганчимын гэрч маань гараа өрсөн байсан ганчимын гэрчийг авъя. Манай 2021 оны үнийн сэтгэлгээ хөтөлбөрийн оролцогч байгаа. Тэгээд өөрөө хаан бас тэтгэл хийх гэсэн болов гэж би бодож байна. За сайн байна уу? Энэ орой минь төргий. Намаа ганцхан мэддэг 2021 оны мөнгөний сэтгэлийн хөтөлбөрийн оролцогч. Тэгээд өнөөдөр би энэ сэтгэлээр бас дуугаар байж чадахгүй бол гараа өргөд ороод ирлээ. Тэгээд яг энэ хөтөлбөрт орсон гол шалтгаан маань одоо манай би бас өөрийнхөө одоо хоёр хүүхдийг л өөртөө гэж боддог энэ хөтөлбөрт орж ирсэн. Тэр зэрэг одоо танаастаа би юу ч хэлж өгнө гэв. Хүүхдүүд манд биднээ юу гэж боддог юм бэ гэвэл ата ажил үйлсний бүтэнчтэй сэтгэл санаа нь өөдрөг одоо өөрсдөө ойлгосон тийм ээж аав нар байгаасаа гэж хүсэж юм бэлээ. Тэрийг би энэ хөтөлбөрөөс бүр дүүрэн олж авсан. Тэгээ та нар маань бидний одоо үнц нь маань өр хүмүүсийн уулзраас та бүхэн одоо тунгаан бодож энэ хөтөлбөртөө бүдээ оролцоорой гэж хэлэхэд орж илээ. За баярлалаа. Тэгээ за баярлалаа ганчимын гэрчтэй. Манай ганчимын гэрч манаас өөр хон юу те манай Жаки мөгч аргал ийгч ганчимын гэрч манай яг сайг нөө ментрууд хөтөлбөрийн оролцогч нар маань бид нартай өдрө болгон бас хамтдаа байдаг. За анхаа ментор маань Болормоо Жамбал дорж за өөр хин манайхын зөндөөр бүгдээрээ байгаа. Тэг чатан дээр манайхаа холбогдоод бас те фейсбુક хаягийн аваад бас хоорондоо холбогдож болно шүү. За зүрхний гал гэж юу вэ? Үнэхээр гал асах уу гинэ. За ингэ чинь бацдаг маань би цагаа мөнгө болгож хувирах уу дасгал 3 асуултанд хариулж байгаад зүрхний галаа асаах гэд биччихээ. Зүрхний гал гэж юу вэ? Үнэхээр гал асах уу дүүнэр гинэ гэж юм. Тийм ээ гал аснаа асалгүй яах вэ?
За тэгэхээр дасгалтай холбоотой зүйлийг ерөнхийдөө нөгөө юуны дотор ярив те хөтөлбөрийн дотор ярина. За тэгээд юу ментросоо бас асууж болно. За тэгээд 15-нд бид нар Моникотайгаа болон ментрууд маань бүгдээрээ групп дотроо лайв хийгээд маш гайхалтайгаар эхлэх болсон. За тэгээд эхний онлайн уулзалтын дээрээгээд энэ бүгдэн дээрээ илүү гой сайхнаар ярина гэсэн. Ерөнхийдөө яг нэг юм байдгийн. За одоо би цагаа мөнгө болгож хуурах уу гэдээ дасгал 3 гэд хэлж байна те. За асуултууд нь хариулж байгаа зүрхний гал асах. Миний бодлоор таны асуулт ингэж ойлгоод байна л да. Зүрхний гал асах та яг уу гэж юу вэ гэдгийг асуусан байна. Гэтэ яг та өөрөө тийм зүйлийг хүсэж байгаа. А гэтэ яг энэ нь яг юу юм бэ? Зүрхний гал маань яг юу юм бэ гэж асууад ах шиг байна те. Цэцэг ихч байна уу? Зүрхний гал гэдэг нь за ерөнхийдөө имштэй тим гинэ за окей ярьж болох байгаа юм шиг тий. За зүрхний гал гэдэг маань жишээгээр тайлбарлах юм бол бид нар за олон жилийн өмнө гэх юм уу ингээд нэг мөнгө чухал чухал тийм амьдралд мөнгө чухал гэхдээ нэг бодлын ингээд мөнгө хүртэл энерги гэдэг штэ тий. Тэгэхээр нэг аливаа юм дээр нэг цаана нэг тийм нэг мөн чанар байхгүй сүнслэг гэдэг юм уу тийм байхгүй сэтгэл зүрхний юм байхгүй болохоор яах нь тийм болж эхлэхээр бид нар өөрсдөө ажиллаа хийхдээ хүртэл стресстэй нэрхтээ хийдэг. Яагаад стресстэй нэрхтээ байгааг ойлгохгүй. За тэгээд ингээд эрүүл мэндийн асуудлууд хүртэл гарч ирэх ч гэдэг юм уу. За тэгээд ажил дээр гарч ирж байгаа жоохон юмнууд нь хүртэл ингээд бухимдалтай санагддаг. За тэгээд дээрэс нь улам хэцүү юм шиг санагддаг. Дээрэс нь бусдыг хараад юм өөрийгөө дандаа ингэж нөгөө голоод гэдэг юм уу тий дандаа утгын үзүүрийг өөр лүгээ зүгд чиглүүлээд байдаг аахгүй. Тэр үед бид нарыг зүрхний гал хасаагүй байж идэг буюу бид нар зөвхөн тэнд мөнгөний төлөө цалин авахынхаа төлөө ч юм одоо энэс өөр боломж авахгүй шүү эндээс гарчих юм бол би яхаа мэдхгүй байна гэж нэг бодно. Тий өөрхийн надад ажил өхий гэж бодно. Эсвэл гараа яваад ингэсэн ч би тийм хүчгүй гэж бодно. За эсвэл одоо юу байдин тий би өөртөө итгэлгүй ичим хий ер нь амаа хүн тоодохгүй ч гэдэг юм уу те тэгээл ганц бий байна уу гэрэлтэй ч нэ хамаагүй ингээд маш олон өөр өөрсний нөхцөл байдлаас болоод бид нар юмиг ерөөсөө нэг тийм хар саарал өнгөөр хардаг болцсон байдаг. А зүрхний гал асаж эхлэхээр яадаг вэ гэхээр бид нар яг одоо хүүхэд байхтай хүртэл бид нар нэг тийм мэрэгчлэлтэй болон ч гэж боддог ч юм уу эсвэл тэрнийх утга учиргүй байсан ч гэсэнтэй ингээд нэг зүрх сэтгэлээсээ бид нар нэг юм хүсдэг штеп. Ер нь бол муу хүн гэж бол байхгүй гэж бол одоо би бол хувьдаа боддог. Хүн болгоны дотор нэг тийм хүсэл зориг байдаг те. За одоо юу гэдгийг жишээ нь миний өөрийн хүмүүжлээс гээд жишээ аваад үзэхэд бол юу гэдгийг за удам ихч удам содр их чухалч гэдэг юм уу байгаль ихтэй хайртай байх хэвээр их орон гэж үнэхээр чухалч гэдэг юм уу те. Ингээд ийм зүйлсүүдийг би өөрийнхөө нөгөө аав ээжийнхаа гэр бүлийнхаа хүмүүжлээс аваад өссөн хүүхэд. А тэгэнгүүт яадаг вэ гэхээр би өөрөө яаж зовоод юм уу ингэжсэн ч гэсэндээ эмгтээчүүдэд тусалж хайсан ч юм эсвэл өөрийнхөө авж байгаа тэр зовлон мэдрэнгүүтээ нэг жоохон ч гэсэн тэрнээсээ гараад юм уу жоохон юм ийцэн бол би тэрийг ингээд хилээд өгч хинсэн тэгээд ингэж хинсэн эсвэл өөрөөсөө дүү хүүхдүүдэд яана ингээд би алдчихсан шүү дээ ингээд миний тэг залуу үед маань бити ингэж алдаасаа айж гэж бодох ч юм уу эсвэл энэ хүүхэд те ээж нь одоо хүүхдээ ингээл загнаадах энэ хүүхэд нь бас нэг нэг те ингээд нэг сэтгэл нийцүүл яадаг байхтай нэг жоохон тусад нь боломж өгөөл ярьчихсан ч юм уу эсвэл нэг тийм нэг буйны ажил хийх ч хин сайн ч юм уу ингээд нэг ямар нэгэн юмыг бид нар бодож идэг. А тэгсэн мөртлөө дотроос нь нэг чимээ хүүхэн тийм хүсэл байдаг мөртөө бид нар тэрийгэ дандаа нөгөө боломжгүй за за би өөрийгөө хичээ эсвэл юу гэх юм те одоо дэрэгдэх хүмүүс уурална. А за аав ээж уурланч гэдэг юм уу ах эгч нар хамаатнууд юу хийх юм за хэрвээ нөхөртөө ойлголцоогүй бол тэ тэр хүн маань зөвшөөрөхгүй ах эгч нар юм эсвэл манай ажлынхан хүмүүс намайг юу гэж бодох юм төв төв ичиг одоо ич чинь гэдэг юм уу тэ ингээд нөгөө тийм асуудлуудаас болоод бид өөрсдөө дандаа зогсоож идэг. Гэтэл яадаг вэ гэхээр зүрхтэй гал асаад эхлэхээр аа би боломжтой юм байна өөрийгөө жоохон нээж эхэлдэг олон нийтэд өөрийгөө илэрхийлэхдээ одоо санаа зовсон ч гэсэндээ гэхдээ айцаа мэдэрсэн ч гэсэндээ тэрэн дээр үйлдэл хийж эхэлдэг. За тэгээд ирэхээрээ яадгүй гэхээр оо би чи ингэж болж исэн юм байна, ингэсэн юм байна гэдээ арай нэг эерэг юмнуудыг аваад эхлэхээр яах нь вэ? Нөгөө дотоод зүрх сэтгэлийн маань гал нь асаад тэгэнгүй тэр бодож исэн хүсэл зорилгоудаа би биелүүлэх боломжтой юм байна гэдгээ хараад буюу өөрөө ирэхгүй жижиг жижигээр би хийгээд эхлэхээр өөртөө итгэх итгэл за
өөрийнхөө хийхийг хүсэжсэн зүйлсүүдээ хийхдээ би би чадах юм байна. Би учиргүй би төгсгий чадахгүй ч гэсэндээ ямар ч хэсэн ихтэй би 80% хийчих юм байна. 50% хийчих юм байна ч юм уу. Эсвэл энэ дээр би энэ нэг учрыг нь олчих юм бол би бүрэн дүрэн би ингэж чадах юм байна шүү дээ гэх юм ингээд маш олон зүйлсүүдийг өөрөө хараад эхэлдэг. Буюу бидний одоо нөгөө нэг нүд тайлна гэдэг юмнууд чинь тий баг багаар ингээд явагдаад эхэлдэг. Тэгэхээр зүрхний галм тэгэхээр асдаг. А гэхдээ хүн болгоны түүх өөр. Хүн болгоны амьдралын түүх болоод хүмүүжил, итгэл үнэмшил тэгээд тэр зүйлүүд нь өөр байдаг учраас яах нь вэ? Ингээд хүн болгон яг өөрийнхөө нөхцөл байдал дээр тохируулж хариулах тэр дасгал ажлууд нь манай хөтөлбөрийн нөгөө дасгал ажлууд гэж хэлээд байгаа юм байна. Тэр надад эцсийн комментиг энэ дээр хэлэхэд юу вэ гэхээр та тухайн асуултыг уншаад дасгал ажлынхаа асуултыг уншаад та яг өөрөө яг тархиндаа жоохон боловсруулаад бодох хэрэгтэй. Хамгийн гол нь тэр бодоод бичгэж байгаа зүйл чинь ерөөсөө тэгээ баг Альберт Эйнштейн шиг гэдэг юм одоо Сократ Жаншин шиг тийм байх аламгүй гэсэн үг байхгүй да. Зүгээр л бодогдсон тэр зүйлээ зүгээр л дуугаа буулгачих. Тэгээд ирэхээр яадгүй гэхээр оо эн чин би чин юу гэдэг юм бэ ингээд нэг өөрийгөө би тэгээ цагаан өнгөтэй галуу гэж бодсоч би ч улбаш өнгөтэй галуу байсан юм биш үү ч юм уу. Тэрийг яг бод төр харж хэлдэг гэсэн байхгүй. Тэгээд тиймэрхүү зүйлсүүд явагддаг. Тэгээд таны зүрхний гал асах боломжтой угаса болно. А гэхдээ ганцхан нөгөө нэг тэрэн дээр шууд бас асах энэ бол зөвхөн эхлэл ахгүй. Одоо тавтай морил хэсэг дээр байдаг одоо дөрвөн модуль эхлэхээс өмнө манай хөтөлбөрт орж ирсэн хүмүүс маань тавтай морил гэх хэсэгт 3-аас 4 том дасгал хийдэг. Тэр дасгалуудыг яриад байгаа байхгүй манайч. Тэгээд энэ бол дүнгүйж эхэлнэ. Энэ зүгээр ингээд нөгөө нэг маш том одоо хадны гэдэг юм уу те ингээд жижигхэн хэсгийн хойлоо ингээд сулгаж байгаа. Тэгэхээр санаа зовлтгүй те зүрхний гал наснаа. Те зүрхний гал асан хүн яадгүй ихээр нөгөө үйлдэлийн хүчтэй болж эхэлдэг. Хоолойн хүртэл өөрийгөө илэрхийлэх тэр нүүрний хилэмжин хүртэл яхна ад жаргалтай болоод хүчтэй болоод те үйлсэн хүртэл нөгөө нэг ингээд нэг хинээс асуугаагүйгээр би өөрөө үнэхээр ингээд нэг дотоодоос гаргаж хийж байна гэдэг тийм зүйлсүүд болж эхэлдэг гэсэн үг байгаа. Тэгээд амьдралын ирчүүлчтэй болдог бид нар. Тэгээд юмыг бид нар болохгүй болохгүй гэж харахаас илүү тийгээр за энийг яах вэ ч юм уу? Энийг нэрээ ингэдэг бол ач юм уу ингээд нэг арай өөр өнцгөөс нь хараад бид нар тэрийг аль болох шийдэх өнцгөөс нь хардаг тийм нүдтэй болдгоо гэсэн үг. За сайн байна уу? Оргил маань ингэж сайн байна уу? Би хөтөлбөртөө орох бүх юм асуудалгүй байгаа. Олон өнөө маргаашгүй төрөх төгсөн гэж байна. За баяр хүргэе. Тэгээд төрсний дараа энэ хөтөлбөрийнхөө үр ашгийг өөртөө шингээж чадах болов гэдгээс айж байна. Ачаал хэр байх болоо гэж байна. Аа за батцдаг маань за сайхан хариулт өгсөн баярлалаа. Бүгдээрээ зүрхний галаа асаая. Харин дугаа болгосаа гэж үнээс амжилт хүсье. Окей. Супер байна. Баярлалаа батцдагч. За оргилмада юуны төрөнд Томастан баяр хүргэе. Тэгээд төрөх хасанд нь баяр хүргэе. Тэгээд те сайхан амарчаарай. А гол нь хоёлаа амарчаад нэг за 3-аас 7 хоног гэдэг юм уу те яг ингээд имлэгтэй байгаа гэртээ гарч ирээд жоохон биеэ тордох бах. А ихтэй хөтөлбөртөө орж ирээд за одоо 3 сарын 15-наас ерхэд аль бие асар ихнэхэр 3 өдрийн дараа байна. Гэхдээ энэ хөтөлбөр маань 3 сарын хугацаатай байгаа шүү дээ те. Тэгэхээр хоёлаа жоохон хоцроод нэгсэн ч гэсэндээ менторт нь дамжуулаад надаа хэлчих юм бол менторт нь дамжуулаад өгч нөл гэсэн үг. Тэгээд менторасаа бүх зөвлөгөөгөө аваад ингээд явчихаа гэд. Манай хөтөлбөрт бол угаасаа жирэмсэн хөтөлбөр дундаа төрдөг те ингээд маш олон бүсгэчүүд манд байдаг. Тэгэхээр санаа зовлтгүй ачаал гэдгээр нэг юм байдаг. Ачаал байхын үед байна. А гэхдээ ачаал гүйж байхын үед байдаг. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр нэг юм байна. Хоёлаа яг хөтөлбөртөө цагаа одоо зориулаад гэдэг юм уу те за онлайн уулзалтанд хоёлаа камер нээхгүй байсан ч хоёлаа тийм ингээд зүгээр дэрэгтэй ингээд тавьчаад хоёлаа зүгээр сонсч иж болно. Тэр сонсож байгаа яг юу ч юм чи зүгээр яг анхаарлаа хандуулаад те хүүхдээ өхөлгүйдээ өхөлжэл тавих үедээ тавиал яг сайхан байна. Тэгээд 2-3 цаг байчаад амарч болно шүү дээ. Энэ онлайн уулзалтууд нь бүрэн дүүрэн нөгөө рекорд бичлэг хийгээд вебсайтн дээр нь тавигдчихдаг учраас хоёлаа яг өөрийнхөө хэрэгтэй эсвүүдийг өөртөө аваа шингээгээл яваад байна гэсэн. Тэгэхээр хөтөлбөрийг хоёлоо зөвхөн өөрөө өөртөө надад ийм байдлаар ашигтай байгаа надад энэ хэрэгтэй гэдэг замаар явна гэсэн үг. Тэр замын ерөнхийдөө ментор нь яг чиглүүлээд заагаад өгнө гэсэн үг. Тэгэхээр ер нь бас санаа зовлтгүй. Тэгээд харин нөгөө нэг мэдээж хүүхдэд анхаарал хандуулна би ямар байдаг вэ те. Гэхдээ гайгүй. Яг нөгөө хөтөлбөрт байгаа хүмүүс маань илүү ирчвчтэй, амар амгалан, тайван, аз жаргалтай байдаг. Тэгэхээр тийм ээж хайжуд хүүхэд ямар байдаг вэ те. Тэгээ тэр зүйлийг мэдэрдгээ. Тэгээд цаг хугацаага битээ алдаарай гэж хүсье. Яагаад тэгэхээр яг хүүхэд нэг настай одоо хоёул ирчилч юм уу гэж бодхоор чинь
нөгөө хүүхд чи илүү нөгөө хөл мөл дараад бүр юм болсон байх шүү дээ. Үлгэртэй байх үед бүч хамдал амар гэсэн үг. Манай зулаа мань юм хэлэх гэжсэн үү те? Юу яг оо. Нэг насаа беби гэж байна гэж тэгээд яг оо миний хувьд бол одоо би ингээд миний ганцхан хүүхдтэй миний манай хүүхд охин одоо нэг настай. Тэгээ би чинь яг л охиноо төрчих хуяар бас элементари шалгуулалт энэ төрте ороод явжсэн. Тэгээ миний туршлагаас юу анзаарчихсан гэхээр хүүхдтэй ээжүүд ч юм уу те төрөж байгаа ээжүүд ахсан бол хүүхдтэй маш сайн sleep training хийж сургаар анханаас нь их юм л өөрт ядаргаа багтай те хүүхдтэй нөгөө анханаас нь зөв онтуулаа сургачих юм бол би ч одоо 3 7 хоногтээ бебитэй шүүн ганцхан л сэрдэг байсан штэ. Орой 8 гэж хүүхдэд онтуулад тэгэл өөрөө 11 цагт орондоо орохын өмнө дахиад нэг хөвүүлчин тэгээ өөрөө 4 цаг дахиад нэг сэрээд хөвүүлээд хураалаад онтуулчин хүүхд 7 8 хүртэл унтчин. Би ганцхан удаа сэрнэгдэж чинь дөнгөж төрсөн ээж яваад ямар их жаргал хэлээд тийм ээ. Ээжүүд л ойлгохдаг яриа шүү гэх юм. Тэгэхээр хүүхдэд анханаас нь зөв онтуулаад сургачих юм бол ээжүүд өөрөөсөө бол нэг ядаргаа багтай тэгээд энэ хөтөлбөртөө суух тусмаа нөгөө ээжийн сэтгэл зүйд бас их ой иргэн нөлөөлөх учраас санаа зовлохгүй бүр ороорой гэж хэлмээр энэ тийм ээ. Мх. За үсэдтэй сэтгэл зүйн нэг эмнэлэг дээрээ байдаг штэ. Тэрмэр асуудалч мартагдсан их гой тайшрын олон юмны гаргалгааг олж байгаа нь зур санаа зовлохгүй. Амжилт хүсье оргилмаа тийм. За манай номо маань ингэсэн байна. Sorry үлдээчих. Энэ яг ямар учиртай хөтөлбөр вэ? Эхнээс нь сонсож чадаагүй юм аа сайхан саяхан орж ирлээ гэж юм. За ер нь бол ийм манай вебинарын анхудаа сонсож байгаа бол тэ за Моника Бацох гэдэг амьдралын болон бизнесийн дасгалжуулагч тим хүний баг болон менторуд маань хөтөлбөрийн танилцуулга хийж байгаа. За тэгээд өнөөдрийн маань сэдв бол нөгөө хүүхэд таны хөгжихгүй байх шалтгаан биш гэсэн сэдвээр бид нар вебинар хийсэн. За тэгээд тэр вебинарынхаа дагуу бид нар тодорхой хэмжээгээр сэдвийнхаа өрөнд ярилцаа. За тэгээд Моника дасгалжуулагч маань өөрөө орж ирээд хүмүүсийн нөхцөл байдал дээр сайхан зөвлөгөө өгч лөө. За харин дараагийн хэсэг дээр нь жилдээ ганцхан удаа явагддаг хүн өөрөө өөрийнхөө биеийг засахгүй юу одоо яг нөгөө ерөөсөө л яг өөрийгөө гэрэлтүүлэх тэр нь гэдэг тийм хөнгөн төвшөнд ерөөсөө биш чи бүр яг амьдралдаа юу хүсэж мөрөөддгийг тэрэнд хүрэхэд чинь бэрхшээлүүд чинь юу байгаад байгаа юм чамд юу хэрэгтэй гэж чи бодож чинь гэтэл энэ хөтөлбөрт ороод ирэхээрээ чи яг ийм юм зүйлсүүд байсан байна буюу одоо сэтгэл зүйн хувьд болоо сэтгэл гээний хувьд чиний итгэл үнэмшил чамд хэрэгтэй хэрэггүй зүйлсүүд юу байсан тэр бүхний чинь ингээд хайж гээхэд чинь туслаад өөрийгөө илүү харан дараа нь яах нь хэрэггүй юм хайцгаар нэг сайхан бие хөнгөрөө сэтгэлгээ хөнгөрөө амьдрал аз жаргалтай болоод ирдэг чи өөр аз жаргалтай болно тэгэн гут яадгүй ихэд мөнгөний буюу баялаг бүтээх тэр сэтгэлгээ хаана яаж явагддгийм бэ дэлхийн чи сайтны тэр бомтонгуудын арга аргачлал стратегис чи суралцаад тэрийг бүр яг өөрийнхөө амьдрал дээр хэрэгжүүлээд өөртөө өөрийн гэсэн зөв төлөвлөгөөг гаргах ийм хөтөлбөр байгаа даа. Тэгээд тэр хөтөлбөрийн танилцуулга явагдсан. Тэгээд танилцуулга маань бас дуусаа сүултээ хүмүүстэйгээ асуулт хариулт болоод явчихлаа. Тэгээд хэрэв тийм бол ингээд вебинарын линкийг үлдээчих. Өнөөдөр анх удаа орж ирсэн хүмүүс маань вебинартаа бүртгүүлээд маргааш шинэ вебинарт ороод ирээрэй. За энэ хүү өнгөө вебинарууд маань 3 сарын 15-ныг дуустал орой болгон Улаанбаатарын 20 цагаас явагдахаар байгаа. Тэгэхээр та нар маань одоо номай маань шинэ тийм маргааш яг 20 цагт ороод ирэх юм бол бүр ингээд үр шимээ илүү сайн хүртэх болно шүү гэж хэлмээр байна. За би вебинарын линкийг та нартаа өгч чатан дээр буулгачих. За. За энэ вебинар та нар маань бүртгүүлээрэй заа ёо. За мөнгөний сэтгэлгээ хөтөлбөрийн хоо бүртгэлийн линкийг гэх юм бол би бас араас нь тавьчих. За энэ бол бүртгэлийн линк. Ага. За хүмүүстээ жоохон линкүүдээ өөртөө хадгалж авах тэр хугацааг өчнө ерөнхийдөө манай вебинар маань ингээд үүгээр өндөрлж байна. Зулаа болон Алман Туяа хоёртаа маш их баярлалаа. Цагаа зориулаад бидэнтэйгээ өөрсдийн бодит өөрчлөлт болон тэр хөтөлбөрөөр танилцуулсан маш их баярлалаа.